урц цагаан бол яг тазгалгадах стов гэдгээр нэгдүгээр түүхэн гоодамж байна тий 2 дугаарт урцаган өөрөө байна тэ өөрхөн архитектур гуравт нь одоо тэр хүний хийсэн одоо Улаанбаатарын түүхэн тэ дахур бас Улаанбаатарын түүхэн харилжааны юм хоршолуудын түүхэн дэрэсн тэр архитектрийн түүхэн тэнгуү тэр архитектрийн түүхээс гадна бас энэ дахур одын болорс урлын их сургуулийн түүх тэр архитектрийн одоо тэр Данби 1930 нь бол авто Монгол архитектурын эвллий байгуулсан тэрээс нь Шүтсийн отой факультет Мөнсийн амгийн анхны Монголын оо архитектурын факультет нэг жисэн хүн нэг Тгээ дээрээс нь багш сургал хүмүүж л дээрээсээ бүтээлтэй хүм дэй, тэ Тгээд ирэхээр тэр хүний нэг талаас хүн талаас нь бол айгу хийсэн гавьтаа нэг мөхөхгүй түүхээ харуулгах гэж юм түүхэн гудамж гэдгээ сурч танилцуул мэдих хэрэг юм байна тэгээ нэнцлүүд юм тэрэн донцлох таарсан оо сурчлах оо бусад юмудаа айгүйс экст юм оо түүхэн талаас ч юм уу те оо үйл явдал ямар юм ам бус тэрийг ингээд нэг оо сурчлагын оо сүхбаатар ингээд ингэж энэ байшин дандэр дэржсэн амдэржсэн гэдэгтээ яг айлхан яг тэр түүхэн үнц ихний гаргаж ирэх юм уран бүтээлийн юм тус их хэрэгтэй тавхгүй хоёрдугаарт оо тэр улаан баатар бас өөрө тэрийг мэдээ тэрээ хадгалж хамгаалаа зүв зөхөс төө юмудаа оо арчлалгааг хийгээд байвал ийм байдалд хүрэхгүй байх Мана нийслэлчээр асуудал байна. Мана салбарч асуудал байна. Тэ? Мана уус орчинч асуудал. Тэгэхээр бүх газр амар асуудалтай болохоор одоо мидэх удаа нураачлаа тэ. Нураага ногоон байгууламж хийчлээ гэдэг. Өнөөдөр манай архитект туяа гэдэг архитектор ихч бас айгу гоё поинтыг харуулсан мэт лээ. За нураач чи ногоон байгууламж шь чи. Арт нь юу хэл? Тэ? Яг урцааны арт бол. Өндөр байшингууд ааш. Тэ. Ямар ч орчмог эхэл тийм орчим болно шь. Урт цагаа нэг талаара тэр гудамжийг зааглад хэвчэж замбраагүй орчныг зааглаж их цэгцтэй байлгаад тийм нэг талаара яг шугам талаара урт гэдгээрээ хаагаад байна. Нэг тэг өөрө хичнээн интерч гэмтсэн ч гэсэн бас тэр ариун гудмыг хаагаад байна шүү дээ. Ариун тэр одоо хүн дийлгүй орон суус зөндөө байна тийм. Тэгээ тэрний орчныг хааж байна. Тэгээ сайн ч гэсэн бас би сайхан хэд хоногийн өмнө нэг го жишээ датхад одоо ингээд хуучны одоо Туркийн одоо архитектурын бэналдэр Туркийн бас павленог аяггүй тийм онцгой дуртад байгаа байхгүй тэрний юугаар болсон бэ гэхсэн чинь төрхчр бол яг нь дулаан хөн орв тэнгуүтэ амар олон хэмжээний хаалцтай одоо бассейнуд байгаа байхгүй ашиглаж чадахгүй тий тэгэл нэг юм ашиглал байдаг тэгээ нууд тоног төхөөрөмжнүүд нь хуучирсан дахиад яах гэх бүү нөсөр юм Тэнгүү дахиад тэрийг олон нийтийн одоо хурлын семинар хийдик тэр том атлахста басын гэдэг чинь бол энэ том задгай орон зай шээтэй байдлаг доторлог болох ус шээ. Тэр төр заг өөрөөр ашиглаж яав гэж болох үед хурлын танхим хийж болж зон конференс юм кино театр хийж болж байна те. Басын доош гоонийг нэшгэлээд тиймэрхүү хэмжээний юмнуудыг гаргаад айгуу гоё тийм юм юу бас мөн тэр нь чсэн ирээдүйн үүтэ сэдвэн чсэн уугас ирээдүйн лаборатори гэсэн нэртэй гэрэл юм билүү. Тэхэр тэлгэ архитектурчсэн хаашаа чиглээд гэнэ гэдэг нь уугас хэн болох юм хийгээд гэнэ линийр бид төрөж хэлс тохгүй. Монгол хэлний чи утамба про ерж байна. За сайн бацгаа нөө сонсогчдоо манай Улаанбаатарас ерж буй н подкаст хийсэн хугацаанд завсарсних үедс 30 дах шин дугаараар хилж байна. Тэгээд өмнөдрийн манай зочноор архитектор Andes Atelier-ийн үсгэн байгууллагч бас архитектрийн гэрэл зурагчин Утзог хөрөл ирсэн байна. Тэгээд бас сонсогчтой хамт нар хоолоход бас манай хамтран хөтлөгч гэрэл зурагчин Батөр Гэлийн манас төрсөн ах аа. Тэгээд энэ дос бидний манай оролгыг үлэн авч та ярилцхаж байгаадаа баяртай байна. Баярлаж байна ав ерла бүгдний өдрийн үцсиминт үргэв аа тэгээд ямар ч сан ерөнхий ярианы ха ихллийг уламжилт асуулт өгдөг тэгэхээр яг таны үед яг улаан батрын хамгийн дурсамж чингсэн газар тийм годомж байр байсан тийм хамгийн дурсамжтай газар болон яг өнөөдрийн 23 2023 оны үеэр ингээд улаан батрыг хараад хамгийн тийм таалагддаг тийм бүс газар юу юм бол тэгээ ингээ харицуулсан юм хариулт гэсэн үү л да асуулт харицуулсан асуулт гэсэн үү тийм тэгэхээр та энэ хариулт ачаа миний хувьд бол одоо хамгийн дуртай ашхах дуртай ч юм уу тийм газрууд бол мэдээж байгаа тэр нь бол одоо юу гэдэг нь мэдээж манапер одоо бүр төрсж үрсэн газар одоо тэнд одоо хөх хөх байх багын дурсамжийн юуноо агуу их байдаг одоо жишээ анах отой хоролдволэхэд яг хороолын тэр хэвийг ажив явах дуртай. Тэгээ одоо явсан ч гэсэн өөх ин юм болчихд энэ юм болчих гэхэл гайхажрал бас явдаг. Тэгээ ерөнхийдөө ингээд дуртай газруудаараа ингээд тууч унссан газраараа ингээд явахаараа хүн ер нь яг хуучтныхын бодлон сэргээд тэгээ одоо байгаа нөхцөл байдал нөхцөл байдал хэрхэн одоо өөрчлөгдөж байгаа таа тийм агай их харддаг ана тэр нь бас магадгүй нэг нэг мэрэгжлийн бас онцлог бийж магадгүй баг а одоо хамгийн дуртай оо одоо хамгийн дуртай газруудийг бол одоо хороол байх. За тэгээд энэ хүнсний оройс урагшаага орш уруу руу явдаг замууд байна. Энэгээрээ бас их явх дуртай яг ихэвчлэн багийн дурсамжуудаа гих байдаг болохоор а энэс гадна яг мэрэгжлийн одоо архитектурын одоо энэ хотын хувьд яг тийм явх дуртай орчин гэвэл одоо юуруу бол бахтөр уу бахтөр уурайг яврах дуртай аа бахт өрөөд яагаад явах туртай вэ гэхээр яг туу зам дагуу шүтээ тэ модтай өргөн годомчтай тэгэхээр тэнд бол одоо жоохын хүнд ээлтэй гис юм уу тэ дуулж маяра бахта утаач маяра бахт намгун тэгээд хуучны байрлал мод гэл нам давхрын байшингууд гэл ялангуяа одоо баруун талын хэсэг нэмж тэ тээ тээ тэрүүгээр их явах туурцаа тэгээд мүүсийн бас эдийн засгийн урт талаар яваа урхша баруун урагшаа яваад герман хэлчикээр яваад 5 дугаар сургууль руу ордох годамж ус ихгүй. А одоо нэг зүүн зүснээ годамж ус нэг зүүн зүснээ годамж тэр годамж бас иххгүй яг туртай. Ер нь яг тэр бас ихгүй. А тэгээд өөр гой модтай годамжийг бол нөгөө бариатагаас одоо баруун дөрүн зам руу явдаг нэрийг годамж үдэг. А тийм шүүд. Баруун тэврийн төвчтэй годамж тэр гот учраас тэр бол 100 юм уу нам их гоё байдаг. Тэр моднууд нь уласнууд нь мангар том өндөр ургасан яг тийм модн донд мөө нэг айм мод дотор явадаг юм шиг санагддаг тий. Тий. Тэр өстө битүү тийм мод тий. За өөр гэвэл ер нь явах бай тэгэл яхуу багт өрөө гоороо явах их дуртай. Тэг ягаад гэхээр бүх юмудний их ойрхон болохоор бас явах дуртай яж магадгүй баих. Тэггхүү одоо өөр яармаг ч юм уу зайсанд явах нь сайн мэдхгүй тий хаанаа юу юу байдаг мэдхгүй тэгээд алхаад явчихчихс их таагүй тийм байдаг. Юурын дэгл яг ху бидтрийн одоо ингээд Улаанбаатар хотын мэн хамгийн гоё ичнэ алдагдчих ин шамбарлалдаж байгаа ч гэсэн удамш талбанараа өргөн байгаа хүн дийлтэй байгаагаар үлдсэж байгаа нь юу гэхээр бахтхойруул. Ааа. Болоод байна. Болчих шиг байна. Юурын бол одоо тий өөр шин шин хороолоо зөндөө барьж гин. Тэгвэл тэнд одоо ямар байх юмэд тэхгүй тухай уу юу хөөцө зү бас одоо тэнд өсөөд тоглоод өсч байгаа. Тэгвэл тэд нар бас Ямар жоод урсан тент үлдэх юм байгаа юм бас ийм асуулт эн тэмдэг. Хэцүү шүү tie яг ингээд боддог ах tie. Юуны яг гоо ингэж л одоо төвшгэнд л нэг иймэрхүү маягаар л төсөөлөгдөж шít зүг зөө tie. А яг гоо эндээс цааш нь лав лавшруулах асууал а юучит бол ориогос асуух гэсэн хилжилсэн л та юуны бол 3 4 төр ороалли яг онгоо хухт юм байна лээ. Тэгээд а тал орсог горт юмжсэн төссөн те тэгэхээр яг ингээд а миний нэг асуух гэдэг асуулт та их чинь нэг одоо гэр бүлэр бас нго хойшо хуучин зүвэл толбод уси одоо ленинград тухайд бол ленинград гэдэг үсэнх те одоо санкт петербург хотод бас нэлээд идэнд жил болсон тийг ориол 96 жил 97 онд монгол терээд нэгдүгээр 10 жил хоёр орж исэн гэт эртэсэл та тэгэхээр та яг тэр үе үеийн амьдрал ер нь ингээ баг насныхаа амьдрал хизээ норсоо очоо хизээ норц урц урв тэ тэр талаас яривч. мэр хоо мана ээж бол одоо яг өнц хусаагар л гэвэл ээж бол хот тэ 50 хүчин 50000 тийм байрнад одоо яг миний амьдарч байгаа барьны яг хотлд 100д тэгээд аамаа нь болохоор одоо доод нисэх гээд шоу фабрик гээд манаг өөр яг нь нсхийн талын хүмүүс үэт инэ нар яхуу юунд ээ укрэнт төлөлтэй зал хоёутын мөхдөд зоналцаа тэгээс суус л юм лээ л тэгээд дээрөө эрийг төгсөж ирээд нэх удааг багтна одоо нэг жил болсон юм болоо юм уу багтна бид төрсэнлийн мэд тэгэхэд яг манайх одоо эжэнт талих бол энэ 50000 та байсан тэгээд тэр байранд байхад нэг долоо сар өртлөөл байсан юм шиг багтаа тэгээд хойшоогоо ного юруу нүрдсэн хороолы хороолын 23 дугаар байр гэдэг одоо 100000 барааны дэлгүүр хатли урт бас л нүцсэн. Аа 3 дугаар ороод тавтай морил. 3 дугаараар л нүрсэн. Тэгвэл тэр ий басын нэг гоо солисон байдал нь бас их гой санагддаг. Одоо тэр хуучин 50000 төгрөгийн байр бол нэг 2 өрөө байр. Аа хороолын байр бол 3 өрөө байр. Ааха. Тэнгүүд тэр тухайн ууны нэг 8 аанууд н ч гэсэн хоорондоо солиж байгаа хэрэг бидтэрт. Одоо тэр 3 өрөөнд байсан айл нь болохоор цөөхөн ам бүлт те. Тэнгүүд бидний юм том байр хэрэггүй юм байна. Байраа багасгахыг гэдэг. А бид тэр танд одоо манаах манаа гэр бодлохоор их олоолаа байсан болохоор багцдгөө ааа тэгэнгүүт хүмүүс нэмэгдээд тэр өнгөд бүр багцхай байлааш ингэж ихтэл болцсон тэгэнгүүт тгээс шууд солицсан юм л л өрхит тэр үед чинь тэгээд нөгөө юу юм бэлээ шүү дээ өмч өвчлөл эхлэгээгүй байсан хүмүүс дураараа тий тий шууд ингэж ингэж хорндоо өөрчлөлт хөдөлгөө хангаж байгуул тэгэл болчсоохоохгүй Тэгэхээр 50 мянга төмөр танаа арийн бэр ихэрч нөгөө нэг гээ өсөхтэй. Тэнгээ өсөхтэй. 20 дугаар байх ёул. Тэ нөгөө бондсны бонд бонд бондсны гээд тийм. Бондсны гонцтай байр гэж хүмүүс ярьдаг юм байлээ. Аа тэнд ийсэн юм байна тий. Тэгээ хідэ онд 3 4 3 дуурал оролцол нүс юм байна. Өөр удаа 85 оны хэр муу намаг 7 сар хэрчсэн нэг 500 л нүс юм шүүх штэ хаварч юм уу. А тэр та ол ер нь яг мэдэн орсон цаг байл 3 дуурал оролцсон. 3 дуурал оролцсон тий. Ааа. Тэгэл яг нэг ухаан орсон гэвэл өргөнийг жинхэнэ төрөлж ах ухаарол тэр үеичсэн чинь хоролморол ороо яг гоё сэлөөх юм биш шүү дээ. Тэгэл нөгөө яг та 23 дугаар байр дэж уур талд нэг баа яг дууса дэрнгут нэг нөгөө ямар нэгт хөшөөлөл нэг их юм аа нэг амөөл төхшөө гэдэг тийм тэр хөшөө их байдаг трийг бас их харж тэрний тэр москва эстраноор явах гэж бас агай гоё гоё баримлууд бас байдаг гэсэн цаадгаа оо наран тол уу наран тол биш нарлаг дэлгүүр мэлдүрийн оронт тий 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 тэр мөрөөр ингээ явахад юу нэг их гоё санагддаг байсан ягаад чи нэг юм шинэ орсон ч бас анх нууд дээцсэн газар нугаса тэн тэлсэн юм шиг байна аа тий тэгээ тэнд байж байгаада би нэг нэгдүгээр ангит нэгдүгээр ангит байчаа өнөө нэг мэдрэгшлтэйжлүүлнэ гээд орсын одоо орсын аль болох томс гэх юм одоо юу гэх юм тий тэнд ямар ч тэн аарсны дараа юу орооны үед ч 193 4 оны үед юм. Тэгэл тэнхэд нэг шалгалсанд л хоошогоо Ленинград дээр бүлдэрээ явчихсан. Тэгээд 12 ба 3 тал байсан баха 3 ба 4 тал байсан юм. Бич нэг дуурай анги болсон. Тэгээд анх нөгөө их сургуулт их сургуул гэсэн. Зүгээр 10 жилийн сургуулт ороход нөгөө яг тухайн үеч нөгөө бас нөгөө монголчууд хуучин бичгээс сэргээх мэр гэх хөтөлбөр үүсчихсэн. Ямар ч кредит үсэг байхгүй юу надаа монголччгаар үздэж чагадаг орсгоор туу. Үгүй, нэгдүгээр сургууль төсөх байхгүй. Аа, эхлээд та нэгдүгээр сургууль байсан тий. Тэгж байгаа орс руу явцсан чинь дахиад нөгөө крил усыг митгэх үү. Буцаж нэгдээс уугаад. Тэгээ нэг тэмөрхүм аягаар. Аа, та чи зөвл Монгол бичгээр ууган одоо тий сурж ирсэн тий. Тэр үе юу ноц гисэн бас айгуу нэгдүгээр ангийнхан тэр монгол хэлний нэг юм амар гоё юм шохон цаастаа гэх юм уу? Аа. Тийм үе одоо аппокой том асфаб бихномын атай гуу тийм цагаан толгойнх ном нь их гоё зураг мөргөлүүд нь ч гэсэн их гоё айгуу тийм яг би сандаж тийм номыг дүрсэн мүрсэн хэвсэн их гоё тийм сүүлд сонсоод байхад бас нэг ус сэтгүүл мэтгөлүүд бас гараад исэн мөлий ямар бадарчин ч үлээ бас нэг юм комиксууд байдаг тэрийг арсан чиомогомогос айгуу оронцож исэн л юм элэ тэгж бодохоор юу нэг агуу тийм тод бас хүнд бас нэг хөрсөн юм шиг санагддаг шүү дээр монгол бичгийн цагаан толгой тэгээд өөр тээр их сурчлаад мэдээж тэр нэг хүүхдэд зориулсан сэтгэлүүд гаргаж байгаа шүү дээ тийм тэд нэрчсэн бас айгүй гоё зурагд юутай тухай ууд басжээ л л өссөн юм шиг харин яг тэр үний момтө хөшөө бол юу юм бэлээ зөв манай подкаст орчих учраас төрмөх ахын одоо дорч чадгаа бүтээл гэж сонссон юм байна мань өөрө бар саяхан хүнээс тийм тэр нэг хөшөөний нэрийг би бол харчихсан дээ нэг их чиний нөгөө монголн вижнэл үү тийм тэрнэрээс ямар нэгэнэр мэр харчихсан тяад мартацчих юм уу тийм Аа чи минь би нэг толгой татажсан байх. Тэгээд яж исэн. Тэгээд аа яг Монгол хэцэг гэдгийг бас ярил 90 90 ангараа ер нь манай одоо нэг ардчсан усглын ачаар ингээ шашин машин жингсэн ана эргээд шүтэлдэг болоод Монгол хэцэг үцийн нийт хэрэгэл гэж нийлэн шаргуу орсон гэдэг. Бас манай подкастор орсон. Тэрэл эрдэнэ гоо идэх юм уу? Тэр бас нэг хөвцөөг бас тий гараад байсан шүү нэг цэнхэр таслбар гэдэг таслбар гэдэг нэг одоо нэг хөвцөөчих юм уу тийм юм чи хөвцөөс юм идвэ тэр мөр айгу тоц санагдаад байд штэ тэр үйл явдлыо одоо тэр нэг зинхэр бичэг хэд тэр айгу тоц санагдаад байд ер нь яг тэр нийгмийн шилчилтийн үед одоо танай гэр бүл яг ямар одоо оорын амьсгал мэдрэгдэв гэсэн байгаад амьдлах уу ямар хуваадаг гэсэн бай чишээлбэл яг нөгөө эксзисизмыг тодорхой ажил төрөл нь тодорхойойж хад 90 он гараад өлтрөө төвчлэгдэг ч юм уу тийгээд маш олон хүн ингэ говийн намай энэ хэдэн басан юм байна ч тэгэхээр танай гэр бүл ямар баснаа аа ягхоо би ягхоо өдөр хоногд бодоход бол ягхоо зүгээр залуу гэр байсан болохоор бас мэдээж нөгөө залуу хөдөлгөө арчилсан нам гэж залуучдын хөдөлгөөнийг юу нэг их дэмжж исэн бах гэж төсөөлдөг ягаа тэгэхээр нэг тийм аамар бас зэнгөө бас тэрнэтээ бас нэг аамар бас гэр дотороч юм нам нам гэж нэг аамар ярдггүй байсан шиг санагдчихжээ Аа тэгвэл ерөөхдөө чих хандлаг нь ерөөхдөө арчсан, арчилсан гэх хөдөлгөндөрөө ер нь явж исэн баг. Ер нь тэгэх хүн болох нь тортаа байна. Залуучуудын хувьд бол бүгдэнд 8-2 сарын эргэлт, сонголт хийх аймар том, өргөн том цаг хугацаа нэвжсэн болохоор гоё исэн байж магадгүй. Аан би би үжич одоо тухайг нэг дөр амь байсан. Эсвэл 5-6 насанд байсан юм чи юу ойлгох вэ? Аа тэгвэл м-м тхооийн одоо 90 он гэх чинь их л анх сургуульд орж байгаа үе юм уу? Эхэл гоё санагддаг ус шүү дээ. Энийг Эгөө орсын юм шиг мөртлөө орсын одоо тэр юуноо хичнээн ярилээгүй чсэн нөгөө тоглоом моглоом тэгэл нааддаг одоо усан онгоц сонгоц могц гэл янз янт энэ лего шиг юмнууд биддэж шүү үүснө бүтийг л наагаал буддаг тийм юм арайгуу тийм тоглолт дэглээсэн тэгэхэр Тэгээл нөгөө орчин үед яг хараад дөрөнгөт сэтэрснэ жоох явж өрөнгөлтөө нэг преставк ч юм уу те камермаймер гэлэн зэн зэм нуу техникийн хэрэгслүүд би хараагүй үзээгүй өнгө зурагт морт гэл юмнууд байгаарж ирсэн л те. Тэгээд ихлэнгүй ч нөгөө том жирийн мэйри үзэл нөг картны төөрхмө төрөх чараа үзж амжаагуу хахад нэг жоох үзэл өтөржнгөөлт том жирийг үзэл өнгөрөөдөөс шүү дээ. Тэгээд тэр үед гардаг байсан юм те. Тийм гараал яг нөгөө вижго нөг преставка дахин тоглоулаад үзэл тэгээд өдөөс. Тэхэр ягхоо бас нэг юм. Аа цаг зээлд бас ягхоо орохын өвд орсон. Тэгэхдээ тэрүүнийхэн хэмжээгээр бас нэг техниктэй харьцалагд бас нэг жоохон нэвтрээд суралцчих лсэн үү нөгөө хужаа нөгөө тоглоом моглол мэддэжтэй юм компьютер цав энэ. Хужагн пэсэг хийх гэдэг. Компьютерик юм уу те. Хужагн битэр юм битэрс яг танк магмари өдр гэл товлол явж исэн штий. Тэхэд бол ягхоо бүх юм ингээл ингээл хучдсэн болгоо тэгэл бүх юм тоглогчтой хөгжмөнтэй видео меди юм уу чи их сонирхолтой л гэдэг. Аа гэхдээ тэгээд яг орс явснаар болон гоц зөвхөн бас их юу вэсэн бэ гэхээр нөгөө залуучуудыг мэдхэд тэр том том одоо тэдний ч нөгөө нөгөө яремтаа яремтаач гэдэг үү? Биш яремтаач биш. Өвөглийнх нь орчных нь тэнд нодны маш агуу том тал байд зах бадраны талбай шйд гэсэн мэт лөө. 19 онд ятаа холсхлын үеиг яг тэнд агуутаа мөвөл явсан гэж үзсэн юм бэ. Тэр талбаа малбаадэр ингээд жоохон байхад явах хөөхтүүд ингээд роалк мөрөлөгтэй ч юм уу те. Мскит мскиттэй ч юм альизинэ баруунцсан хүмүүс агуу их явдсан. Мангадгууд ингээд хан намдэр ч юм уу язэн зэн зэм зуурч мөрцсөн. Тгий харахад би бас гайхчихсан байхгүй. Бас гайхчихсэн гэж бас ийм өөр юм байт юмаа н өөр өдөр. Тэгтээ тэр тухай мэдэхгүй шүү дээ те. Тэр үед мэдэхгүй мөртлөө ингээд бас хараад өөх юм ч бас ийм ийм хүмүүс бас өөр юмар зугаатдаг байж тийм байна. бас ахи хөдөлгөж байсан. Тэгэл тэр дус тэгэл өөрллөйсэн юм шиг гоон тэгэл тэр чинь одоо манай чинь бас нөгөө талба дээр бас шицоо дээр орол толгойтэй дугуй могоогаар янз янз үйл явлаа чинь багыл тэр үйлтэ бараг давхцаад байгаа хэрэг. ханьхны одоо тийм байна тийм го хүн болгоч талба дээр очиж дугуй ун скеборд эс тэр нөгөө шатар бодог үстэ. тийм тийм 90 оны одоо дундуур их юм уу да тийм Тэр л ооч яах юмтрийм тий. Тий, тий, тий. Тэгэхээр юу нэгэл хүн болхын л юм нэг тийм киноноос үздэглэсэн баг тий. Нэг Волкмен зүутс их зүутсан тэгэл нэг урал хөтөл төд их гардаг байс тэгэл Магданол тийцсэн тий. Тэгэл хүн болх яг тэгж амьдрэх хэлий юурын залууч төсдгэлсэн байж биш байх. Тэгэхээр Орс Орсод бол нэг 3 4 жил Тий, 3 жил болчоод ирсэн тэгэл би тий нэгдүгээр ангид ороод тэр чинээ Орс ургуул чинь дөрөвдүгээр ангиж байхгүй. Тэгвэл 1 2 3 гэж цугаа тэгвэл энэ туржирэл Орос гүрвт оролт 5 дахь гор амгаас Орос гүрвт оролт тэгэл өвс. Аа. Буцаж ирээд яг ууцаж ирээд жоохон Оросод байхад ер нь яг сайн үе зүйлүүдээс гадна өөр одоо оргид хоёрт ямар сонирхолтой сонирхолтой зүйл болж ирсэн бай. Одоо яг тэр үеийн Орос орныг ярихар ч бас нэг нийгмийн нэг их юм хэц хэцүү хүмүүс наймаа энэ төр хийдэг. Эй го их дээрмэрм те маафт цаа я нэг юм хүнд цаг үе юм шиг үлээ штэ юу. Гэттэ яг хо мэдээс нэг сууршаад амьдрах интервал өөрлөх л та. Тэгээд яг тэр үе юм бас нэг содон түүхэт эс ярил бас. Тэнд яг хо очиход бол нөгөө юунууд агиох цолуулдаг гэсэн өргөө битээр одоо комикс удааг агиох цолуулдаг гэсэн. Одоо даналц таг ч юм уу те мики маус ч юм уу симба ч юм уу те тэтрий наалтуудыг цоглуулд тегээд өөр трансформерч юм уу болтроонч юм уу тиймэрхүү юуноуд айгу анхаарлих гацдаг байсан гэдээ постны нь бол яасай мэдхгүй. Тэгвэл ягхоо одоо бодохноор л их ханзартгүй лсэн юм шиг я тархот нийгмийн харьцаа мэдгүй. Тэгээд угсаа санкц бас нэг амир нар гард гэж чон бүрхэгдүү өдрүүд ихтэй. Тэгэл ягхоо тэр их нэг цагаан шүн мөн гэж бол тэр цагаан шүн уу тийм 6 сарын ихээр цагаан шүн мөн бол тэр мөрийг ингээл харахаарч юу гэлийн бүрхэг Тэгэл на залуучуудын доттор байранд байсан болохоор хөөгдүүд их баг. Тэгээд их хүчлэн дандаа залуучуудыг л зарим нь л ягхон хөөгдүүдтэй хүмүүс бас бэдэгтэйгээд хоорондоо найзлахууд нэг ойрхон найзлцдаг. Тэгээд Орос хөөгдүүдтэй найзлал явддаг байсан шүү дээ. Яг нь ягхон Оросод яснас бол ягхон ногоон байгуулмж ихтэй. ногоон байгууллагч нар нөгөө төтнөр байрныч гэсэн том ногоон байгууллагчтэй. Тэгээд л тэр ногоон байгууллагын дотор яваал модон төр байш байрал. картонор даасан байрал. тэгэл тоглолж юм жийхэд гэсэн. тэг. тэгэхээр ер нь одоо буцаж Монголдо ирээд таа орц дур сур сурах үед ер нь одоо архитектор тэ энэ чиглэл рүү явна гэдгээ ер нь шийдсэн байсан ну эсвэл Багдад мэдээж бусадын адил ингээл хүүхдтэйсэн болохоор зүгээр ер хийдөө нэг явж байгаа л тэгэл нэг аав ээзен ца чи нэг юм бол нь шүү. Авч уу минь хэм их амьрчлалыг өүүлж аав гэдэг ч юм уу эсвэл ер нь ямар хүн байсан бэ таны хувьд? Би ер нь бол одоо их сургуульд дорн ортлоо ер нь мэрэжл юуч байд, юуч хийдэн, барилгын инженер байд, архитектор байдаг байдгүй юу гэж таамаглаж байсан. Ер нь яг ямар хүн болох вэ гэдгийг ч ер нь мэдэхгүй л өгс юм тийм их завгүйсэн юм уу, сгүйл тийм их юугүй одоо өмөрөөдл гүссэн гэх юм уу, тухайн цог нөхцөл байдлаа л дасаалх хөвчөлтөө л ямчсэн юм шиг. Тэгэл ягхоо 10 жилд багтаа ягхоо ээж амнараач гэсэн асуудаг л байсан л та ямар мөржлөсон учраас яг чинь нэг чинь гэл тэгэхэд би юусэн тедрийн сонголт өгчөөс юм уу тэнийг талд байсан ягаад тэгэхэр ягхоо нэг бол манас ихч өвүүн xmlns ихч тэгэд нисгч хүн болгий гэхэр тухайн үеч нь бас нэг 90-ий дээд оны сүүлэрч бас нэг хидд онгсоод бас унжижсэн багхаа аа тэгээд тэр үеэр бас аа бас нэг хайга уураланд нь яваад тэгээс нэг хоёр гур өдөр өдөр бас эрэхгүй хайгуулд явчихарч Тэгээд дөрөнгөө чинь яг та тухайн уугийн нөхцөл байдлыг яасан юм за тэгэж хөгөхэд яах юм ах уу гэж л боддогсөн шүүх. Бас аминтой хайртал өсөн юм шүүх. Тэгэнгөө чи ер нь нэсэгч болохгүй гэж. А бат ор дүн болоогүй. Ер нь нэсэгч болохгүй гэдэг. За өөр нэг сонголт нэг өвөл яг уу газны тагнуулын байгууллага майгуулгад орох юм ах юм уу гэж нэг асуужсэн. Орос руу тагнуулсан Монголыг юунд явах вэ гэх юм бэ тийгч бас хүд явах. Митгэ одоо тэгэл их. Ухлаас ээдвэл юм юунаас ээдвэлс нэг юм тийм ёо тэгэл юм тэгэл байхгүй байсан тэгэл яг ха 10 жилдээ бол яг тэ тэгэл нэг ангидаа нэг сүртэй зурдагч биш тэгэл нэг жоох юм сараачдаг л хөдөвсөн. Аа. Тэгэл нэг 90 оны сүүлээр юм уу тэгэл нэг хип хоп мип хоп бүгд жол Тэр үеилдөр хитоник зурдаг сэтэм маань илүү өөр болвол сонирхт сэтгүүд маань саяар өөр болвол хөгжим сонсож байгаа хэлбэрүүд маань гэсэн өөр болвол хип хоп сонсож эхэллээ. Тэгээл нөгөө тэр чин бас нөгөө break dance, бас гэлийн энэ зэмнүүд ядчихтэй. Дотор мөн графити, DJ, MC гэсэн тав зэмнүүдтэй. Энэ дэтрийн яагаад аль нэгэн байхгүй гэж тэгэл. Хүн болхон л тэгж одоо тэр үеийн хүмүүс бол бүгд л нэг тийм бас гомд чадхамдуулаа л те тэн тоглолт тоглолол зурхны зураал тэ бүжгэлхэн бүжгилээл салбар салбрах хөвөл сонирхолтой сонирхолтой зүйлээр л явж ирсэн байна. Тэгэхээр би бол яг л жоохон дуулах чадахгүй бүжгэлж ямар чадахгүй шүү дээ жоохон зурдгаараа жоохон хөвжүүлэлт жоохон граффити жоохон сонирхтөглөө шүү дээ. Аа та жишээ нь яг ингээд яг ингээд гэрээсээ тэ сургууль руугаа явхад ямар автобус төрлөвсөр явдаг гэсэн бай. Аа тэрийг би бол яг уу ми чинь яг тавтай яг хоо бид нар нөгөө орсоос хурж ирэнгүүртээ 23-т байгаад явтсан багхай 23-д 23 дахь байранд одоо тэнд байж байгаа 23-аа болоод тэр хурж ирэхтэй бас хороолын яг одоо хүнсди цах гэдэг юм да аа ууртаа даа т дөрөвдөр хороолын 46 дахь байранд хөт нүс тэндээс бол яг хоо орс руу ягт бол нөгөө яг тэр нөгөө хоч 12 давхруутын хойгор одоо нэг гаражтай годамжогоштэй тэрүүгээр алхаж яваад 33 дугаар барааса нэг найзтайгаа уулзаад тэгээд шаратны буудлын гээд одоо от кино театрын хилс тийм 13 номерт цуугаад тэгээд заа нэг гур дөрөн буудлын нөх яваад бурч төгс. Аха. Гэтэ тинд агүй гой дурсамж нь бас нүгэлсэн юмнууд нөгөө автобус доторхоос юуч нэх гой. Амдрилав. Амдрил их гой. Ягаад гэхмээр тэр нөгөө мэдхгүй надад тал ав тий санагдад тэр чинь өглөө олонгууд нэ ариад нь мангар татасаа чинь Аа, автосон дотор тий. Автосон дотор тэгэнгүүт л та одоо яг гарах гэж байна уу гэхэл тэр уд ямар нэг зүйл нэвтрүүлэг байсан юм бэ. Шумны радио уу. Шумны радио тий. Тэр үүгээр ингээл янгуу та одоо яг гэрэсээ гарах гэж байна уу гэл тэгээл зөөрөн хэд одоо өглөөний мэд гэдгээр айдлаа та яг гэрэсээ гарах гэж байна уу гэл тий нэвтрүүлгийн сонсолт тэгээл явдг ус тэгээл нэг 10 минут юм 20 минут явдг ус юм тэгээл очиход энэ нөгөө мэрэгчлийн ор дор буугаал урах шага алхаал одоо Улаанбаатар Улаанбаатар их дэлгүрээд ирсэн задгаа талбай байсан тэгээл зүүн тиш рүү гарах заав юм би хуучин төрсэн юм юм гээ гэж хараад ааа одоо тэрний хаана дээр тий тэрийнгээ ингээ хараад яваадчихс. Тэгэл ер нь тиймэрхүү маршрутаар л 10 жилийн туршигсан дөө. Тэнд нэг Атила гэдэг дэлгүүр өдөөснээ санаад юм байна. Гүн далаа. Тий. Биш Атила илүү нэг архиний дэлгүүр гүн далаа гоо нэг хувийн хийдэг бизнес яг уламжлалт төр юм баруун талт биш марон талт мэдхө тэр нэг зэгзагтай юм байсан зэгзагийн тэр зэгзагийн байшин гол би их хардаг ус тэр үуч нь бас нэг юм сонин илберттэй байж мэдү биш аа одоо гэхдээ би доторны ихс яг уу их сонирхол татдаг тэр ихес ордж үзээгөө яа тухайн үед хараад юм тоосгонд нэг юм сонин илберттэй байшин бас байт юм уу одоо ч бүх байшин гочл дөрүлзэн л байлаа шээсгүй юм талтын илберттэй ч юм уу те нэг юм параллел маягийн параллел юм шиг нэг юм хугаурцсан жив шиг юм сонин байшин мэд тэр нэг орон сууч гэхээр орон сууч бисч юмш юм шиг мөн тат ил байгаад дүүрс байдаг тий. Тэгээ ганцаархан тэнд чомбоочод байгаад төсхөхгүй. Аа. Жохон өндөр 6 давхар байсан юм уу? Хитэн давхар байсан. Тэр хавтад бол нэлэээн жохон чомбоочод байгаад төсхсөн. Аа. Тэгээ та юу орс гор царцах үед ингээд тэр хавийн нөгөө далайн ээж массаж массаж бол нэг хэсэгсүү. Тэгээс тэр үгээр бол яг байгаад далайн ээж межер нэг хүртэ орохгүй тэгэл яг хаяа нөгөө ой юм аа нар найзууд дээр нэг халт уруулаа орсон. Тэгээд яг манай сургуулийн чинь яг дэд тал ээж хойд тал пасаж хаудалд яг дөрөвсөн урууталд нэг шард дэлгүүр гэдэг нэг жижиг эм одоо түүц гэх юм уу орж юм уу боддож байгаа. Тэрүүгээр л их хурцсулчих өст. Сүулт өтсөн байхгүй бол улцсан télé. Түл нэг таны түрүүний яг ингээд 90 оны сүүл үеэр зурж эхэлсэн гэхээр яг ямар ямар зургууд зурж эхлэв тэгээ өөр юм зурдаг тэр нөхдүүдтэй танилцчихсэн нь үгүй те. Тийм. Гэтэ яг хуу ор сургуульд орхосоо өмнө ч гэсэн би ер нь зурдаг л байсан юм шиг. Одоо ингээд нөгөө А тоо үений нэг идэв номын сан гэж манад байдагс. Тэгэл ян зэн зэн номнууд байдаг. Тэгээд ерөөсөнд тухай үед одоо митгэхү цаас олддаг байсан юм, олддаг байсан митгэхү. Дандаа нөгөө номны ихлэл төсөлд чинь дандаа цагаан хуудасар ихэлдэж штэ. Яг тэрэн дээр навьча баахан баахан ян зэн зэн зургнууд зурааяцсан. Бид тэгэл одоо үршил гэсэн хайя арахараа өө бас боддж штэ өөрийнхөө хөвгдлийг. Юу юу зурхов. Уу зэн зө одоо т нийг мал зал трактор марахтай ажи хахуул юмнууд зурцсан байд шээ. Тоо нэг байгаль дала уул одоо гэр мал одоо тэгэл трактор ч монгц ч мош ч юм нэг дэмэрхүүнууд зурцсан байгаад ийм шээ. Тэг яг баг бахтмаа аа мана морь их гой сурдэвс. За аваар их морь зурулц ян зэн зэн байдлаар их морь зурулдүс. Тэгэл тэрнээс бас их үлгээр аваал тал. Үлгээр аваал утсан бах. Тэгэл яг орос горт бол яг одоо тэгэл Нэг ханы самбар мэмрэгэл аймаар тийм гоц гоц го юм хийж үзьээг байт гэхтээ яг оронцх юмсаа гэж агирах боддгоос. Аа. Тэгээ уусса нэг ч зөв сайн зураг зураач гэж мэн муу зураач гэж юм тэгэл мууданд орол ядтай шүү. Мана ингэж бас нэг сайн зурд нэг охин мэдээ үс. Тэр л юргээд ханы заас мас юм зэнд юм уу хийгээл. Одоо ингэ эргэ харах юм да. Тэр чиглэлээр зор руу орсон мэдээс уугүй. Аа мэдхгүй. Тэгтээ би сүүлд яг уулзгаад яг тэр яг тийм хийд юм уу хийдгүй юм уу гэдгээр нь ч мэдээгүй дифтээ оулныс их хөрх хүн болох юм зурулдаг л бид дээдүв сургуулчихсан бас нэг сонирхолтой нас агай ус өний юм бид гэсэн мана бас нэгдүвэр сургуулт нэгдүвэр яг тохтой нэг оо хин чити би нэрийг нь мартчихжээ тэр нэг залуу бас агүй гой зурдаг өөдөө тухай мэлхийн инжамын жаа амар гой зурдаг оо заа дээгт тэр мэлхийн инжаг зурулаа би зурч чадахгүй ойлгото зурч чадахгүй тэрнгүүч нөгөө хуучны одоо отов хитцтэй отов мөө зэм юм тэ нэг жижиг нэгч мөнгөнүүд байдж штэ мөнгө дүгээр аа тийм арай нэг жижиг нэг мөө ч юм уу хоёр моо ч гэдэг лөө тийм моо мөө гэж тийм тэрүүгээр яалцсан би чамд ийм дүгөр үйдэж надад нэг гой мэлгэн юм зурадаг гэчихлээ тэгэл зурулдаг байсан штэ тэгээ тэрийнээс яас ягхон ингэ зурад өөрөөгөө ингэ давхарлаа ч юм уу дагаж зурдаг болол гисэнтэй юу юм бол тиймэрхүү маягаар л гараа хэсэх юм тэ тэр 90 оны сүүлээр та яг хип хоп бас яг гадаад Монгол ямар ямар хамтлаг дууцдаг сонстдог байсан бэ. Тэгээд тийм гадар хийсэн тийм таг, маг жоо граффититэй төр зүйлүүд ямар ямар юмнууд байсан бэ. Тэг. Хоотой арилцэл ахалтай мэдээж тэг ихтэй бас ингээд. Йохоо хамгийн анх хип хоп то я хорсон гэвэл хар сарнагаас л юурн ихэлдэж штт. Тийм тийм. Хар сарнагийн нөгөө нэг хар сарны өлү нь хар цомог байдаг штт бидний сонины л тэр цомгоос ер нь анх ингэж үгэлдэх юм биен гэхэл яг манаа ингэж бас хип хоп бүжгэлдэг бас нэг цалуу үдэгсэн оо рэп бүжгэлдэг гэх юм уу тээ тэгээл бид нар ч урлагийн үзэл мөнцлөг болгон учраас тэрвэр ч заалгуулалаа тэг бүжгэлж чадахгүй тэгэл хөгөөж ирэн тэгээл ер нь яг хаа ийм оронгоч бусад тухайн учроо дайм байан ирэхчлөө люмино битрэ бол гараал байлтан дагуул монтерэ бидтэ хавчрал өрчөн хоёр хүү те хоёр хүү удаар гарч руусталж оччихв биш тэгэл их л өнгөөч нь нөгөө тийш орхоос гаднаас тухай вижинг бас нэг кино нөгөө куулет нэг гангстер парадайс гэдэг нэг атааж шүү дээ тэрний кино минь айгуун гоё нөлөөсөн байх гэж бодсон тий кано нэ тийм үү тий кано нөгөө куулегийн тус нэг кино үүдэ шүү дээ яг тэр нэ тэр мэр айгуун гоё нөлөөсөн байх гэж бодсон так тэгэл юу нэг даг багаар сонорхол Тэгээл хүн болхон тэгээл уурлын үйлслэх гэсэн юу яасан ч гэсэн тэгэл хүн болхон хипхоп болдог болсон юм шиг. Тэр түрүүн таа нөгөө варетаа гээд дурдсан шүү дээ. Тэнд чинь нөгөө топ таа нөгөө хамаг тоглолтууд болдог гэсэн. Тийш юм шиг та хэрэг яаж гээд. Мөнхгүй би ерөөсөө тэр тоглолт нь Монголтныг үүсч жагаагүй уу хараалгыг болох хэрэг жоо хэцүү. Аа, а тэр үуч чи нөгөө тий. Тэ, тэр үуч л одоо бариулан дээр юмдүүлнэ гэдэг юм зэнц юм боддог оссон болохоор угаасаа тэгээ ойроо үчиж гэсэн тэгээ гэр хаан гэр орны хаан цасан гаргадгүй л өс. Аа. Тэгээд нэх ябч чаддгүй ягхоо жоохон өсөр жоохон юс мсдгээр ингэ даа ороод жоохон үсч эхэлдэг ос. Аа, тийм ба. Тэгээ жоохон өсрүүлээд ээс тий явахаар тэхөө эсвэл одоо ингэ орсгоро гэр хаорн кин бус нутгаар тэг. Яг одоо бол яг тэхөө үед бол ангийнхантайгаа нийлээлээ, сгүй бол байрныхантайгаа нийлээл. Сүү бол хооролцороо нийлэлтэйгэл бөө бөөнд бол нэг юм гинц шиг юмнууд яддаг шээ. Тэгэл тгийж явахгүй бол хитцүү тэгэл. Тийм. Юуныг яг дэр хип хопуудыг харахаар одоо ингээд амир олон реп рүү дэдэг юм. Тэр үед ингээд хамтлахаара байдаг шалтгаан бараг тэр бах те. Тийм тийм. Цангараа явал нэг тийм юм юу ш, тийм үү тийм. Тэгэл тэр чинь тэг явах тух учраас бас хитцүүд ял баангал заото олон тэгэл баангал бариулны анд их л амир ядрахтай л биш шээ. Бас жоохон харах уу. Айдсттай биш юм. Юун энэ гэрстүүлүүд юм жоохон муу те. Монголь хэл дээр. Яг гоо хип хоп бол нэг юм хөөл маягтай. Тэгэл тэр үед нь бол яг гоо за за бие бүжлэж чадахгүй мэн дуулах чадахгүй юм байна. Джи джи хий чадахгүй маа ингэ л. Яг гоо айл айл нэг жоохон моо оролдох гэж үзсэн. Тэгэл айл чадхал жирэв. Бид өвдөл график жоохон яг их сонортос. Тэгээд хууж гэсэн бас нөгөө сонингод хип хоп фристайл үлөө. А тийм. Фристайл гэдэг нэг юм сонин гар дус тэр мөрөө нэг суглаулалаа нэг сони авч явдаг л хэн байдаг гэсэн чинь одоо танайд зурдаг байхгүй болчихсон байхгүйста байхгүй. Тэр мэргэжигчэн тэгэл л угаса одоо нөгөө граффитиийг тэг нэг хоёр хоёр хүн байсан юм уу гурван хүн байсан юм уу. Одоо амглаах байхгүй тий амглал м архитектор. Өөр бас нэг юм нар зураад байгаа нэг хөрөлт юм нэг юм сайнлон гот бедмен бед бой шиг юм нэг юм нартаа нэг тийм ямар ч нэг хоёр хүн байдаг гэсэн амгланг бол нэг сүлд мэтэж байгаа юм шиг. Яг ихлэд нэг аанз эдгэр нь мэднэ. Дэрмириньч мэтгэж тохиойд бас нэг никнейм муслык маягийн одоо баранск маягийн юм байлээ. Тэгээл яг их зурмургийн хараал ингээл ингээл яг царагийн бас яг хальт мэдээд тэр чин бас нэг тохиойдээ сондөр гарахтаас сарбарын га далтэнч гэдэг лөө яадагчлал нэмэрхэн удаа. Аа сондөр бас ярилцгаад хүмүүстэй зүгээр байхгүй. Тэнд дээл дуу хөгжим граффити гэж. Тэгээд граффитиэр нүдэн хараал. Тэгээд уус нэг хийж тийш тيندүүс юм уу тэндээс л хаана юм зурсан байна гэж. Тэр энэ дагад зурж хөвчихөл тэгээд хийчихсэн шүү дээ. Тэгээд сүулдэ за энийг ингэж зурд юм байна тэгээд зурд юм байна гэж арай жоохон судал тим хүн амнаас сонсол чуучдаг боддог яах юм дигт юм байна. Манай шүшсе бот боод юм байна гэж хятад бодгарууд юм байна гэж. Тэгж явж явжгаа 9 дугаар ангхат, 10 дугаар ангтаа биэг нэг байрныхаа урд талд дөнгөстэй цохоор урдталд нэг графитик хийчихсэн. Амгаа ахт. Нэг өглөө ярт оцсон. Тэгээ бас айгүй шухал нөгөө тухай утじゃ бас нөгөө ганг юм шиг улам за өдр мөдөр явчихвал бас на цагдаа маяг даага ян зэн зэн бол барай тавч ил ятрага гэд айгүй өглөө яшт. Нэг хийчихсэн. Юу нэг 2 удаа 2 хон сандар нэг 2 удаа графити хийсмэд тухай ут Тэр хоёулаг энэ дантай байгуулж щицсэн мэдээ. Хоёулаа хоролцсон тай. Би яг манай байрны хотолт. Аа. Би чинь одоо юу гэсэн утгатай ямар юм? Нэг нь болохоор яг хаа одоо миний нэг нэр юм чим үнэхээр нэр юм шүү дээ. Хоёр шитгт нь болохоор нэг дарангуулгач малгуулгач гэсэн юм бичлөө. Яах вэ? Тэньэр хүмүүс явахтаа. Таны хоч ямар хоч байсан юм бэ? Гэ байдны хоч гэвэл яг зүгээр байрны л хоч шүү дээ. Зүгээр яг тийм өөрөө цохож ясан биш. Шаац зоол гэдэг шүү дээ. Шаац? Шаац зоог ша зао ша зао аа за за энэ одоо шар заориг өмөрөөл гэсэн утгатай л юм шүү. Гэхдээ яг бас хүн дүгэн. Тэгээд тэрийгээр нэг хийсэн. Тэгээд угаасаа зэрэг хүн болхон л баяр чи нийгэмтэй болохоор хүмүүс очлол яадаг гэсэн. Тэгэхдээ яг их тэнд бас хамгийн харддаг гэсэн графитийг бол тэр 44 дугаар яг тэр нөгөө шара трой яапдаг зам дагууд одоо 44 дугаар барьны ууртал бас тэ гаражн дэр ингээд ийглэ игэл гэж бичэнгүүтэй хүмүүс тань зорул учрагт нэг доорно нэ гэж зүгээр гараар хвцсэн. Тэгсэн юм я граффитинь бол игэл гээд. Тэг яг их mm -hmm. зурсан мэддэхдээ. Тэг өглөө бол харна. Аягүй гоё юм. Ягаад тэгэхээр би бодсон. Ягаад ингэдэг тэгэ сүулт бас нэг ирчээд бас явахаар бас байхад баг. Тэг харсан чи юу н аягүй гоё зурталтаа зурсан мэл. Одоо хой талдаа биш зүүн оо баруун тиш рүү харсэн юм уу? Аа. Тэг тэрийг бол яг би шүрсдэг буудагаар хийсэн гэж би бодцгоо. А тэмгүүтэр юу رس өмгөө алддгуу, ганцдгуу. Тэгээ яг үнгээ гол байгаад битг. А саньхнаг бол ийсэн юм штеп болоо. Тэмгүүтэн би чи нөгөө хужа будгаар хийсэн юм уу чи? Минегч байхгүй болж байгаа юм шиг. Аа. Тэгэл за ер нь бас нэ чандар бас мэдэгдэт байгаа байхгүй. Тэгэхээр тэрийг бас хин ийсэн бөө мөд игэлгээд агаа дөрөөсөкт тэгэл хүмүүнтэн зориол. Утхан чисэн гойрсон басгүй. Тэгээдээ сүүлд бас тэр хоролд бас нилиэх үдэ үсэн шэ тэр нөгөө. Өргөөгийн 100 хойд тал тийм үү те өртгөрвөрнээ ард талд нугаамгагийн исэн Чингис мигс гэсэн А тийш тээ. Тэгээ тагмаг бол явах байт гэлээ чадхаараа ойр зурын хийгээл яадаг юм. За. Санаа. Хайр бивд. Тан дэ төрч. Эе. Асуухгүй томос. Яг моолал яаж вэ? Энэ тимир хул майхтай л байга сندوق туу пасчих. Цэгэдээ сэрчмөнө. Дор нь ууд туусчих тахгүй шүү дээ. Ноо юунаас уусан юм бэ? Нууи лэт активтивтэй юм асуутэ. Овё халтсан болцсон байх гээ хараад байна. Харин тий бий бас тэгж бодод шийдчих одоо. Ай фих юм уу те. Аа. Тэгэ тэр мэ өдрөнд чи бас хаалцсан болдго мод зурсан байхгүй гэж байна. Тэ наа чи мэтэр. Яа, ойлцсан байх. Тэгээд үрд юмсан. Оны 30 минут явсан ба. Өвчнөө. Тэгм 30. Та таг л яг гоо хэрэгтэй хэтэрлэл болоо. Гис жоохон удаан ирчээ лээ те тэг те. А зүгөр зүгөр. Тэгж ярьж байгаа л тэр чин тэгжэж л гоё яриа гоё л шүү дээ. А тэгээд зарим юм имд хасвал хасггүй. А чи тавтаж ирээд байгаад ласссан л тэр шүү дээ. За манай хоёр дахь зочин ирлээ. Хоёр дахь зочин ирлээ. Ягхан би өвдөт ирсэн ца халуураад хална халуурахгүй байж байгаа тооло өвдөт. Тэгээд сүултээ халууртай тим ханаад байна. Европ цагаагаараас ирээд Монголын огцон өвдөн дээр. Ган бид маса огцон өдрчлээ. Тэгээд 2 бол яг unit талар л ирчлээ яг бацаргийн 90 оны амьдрал тий одоо тэгэхээр турк та архитекторын суралцсан шээ ч тий хорлогийн сургалт гэж байна тий тэгэхээр тэр талаас гоё яриач тэгээд ориогоё гоё мана дондор хурж ирлээ хоцорч ирлээ тэгээ гоё архитектри яриа гоё залж авах аа гэж Яг нэг нэг бол оргины жоох ухаан орцсан юмсыг яг л ярах гэдэг юм л да. Тэр л жоох ухаан орохгүйсэн юм илий бадах шиг гол. Дээж тэр хоёроо 10 жил төсөөд би яг нөгөө яг увгөлөө сайн нөгөө өглөө мөглөөр зур зурдаг байсан гэдэг юм хэвчээ. Тэгв ч манайийж л харддаг байсан юм шиг өглөө уснууда цонхоор харж ажлаа энэ нөхөр өглөө уснууд хар өглөө уснууда хичээлдээ явж чаддаг нөхөр чинь. Өглөө уснууд ингэж юм хийгээд байна гэдэг. Тэгэ тгхой табаддрилсэн за энэ юу юм зурдаг юм зурдаг юм болох юм даа гэж бодсон юм шиг. Тэгтээ тэгэл яг хуу би бас нэг жоохон зурчаад ээжээс бас айгуу юм цаа ихрвалж юу болжsne сандалынхоо дуртай. Ба тийгүү даа болж ирэв болж ирэв гэхдээ л байгаад гэдэг бас 10 жил юу гэдэг юм тиймэрхүү маягаар л явчихсан. Тэгээ нөгөө яг 10 жил төгсөөд ирэнгүүт яг нөгөө төгсөөд заода яг хуу гэдэг асуулт ороод ирэнгүүт мэдтгүү я хааш орхоо мэдтгүү. Эзний архитектуры нэг юм чи ишээ орно ямар ч нэг инженер болныг барилгын салбар гэж. Тэгээ юу гэдгэн чи мэдвэл конкурсанд үгүй бол тэгээл ягхон конкурс өгтөө бас тухай хүүд нэг хар зураг муурак одоо яг тийм дугуулна секцент яадаг гэсэн болохоор бас жоохон зургийн талын юу аагүй жоохон муу өтс зөвөрөө харснараа л зурдаг өрснө мэдснэрэй л зурдаг түүнөөс бол тийм арга байдаг гэж ядах гол юм зүлтний юм бит гэрс үтэртээхстамстаа гэж те. Тэгээ нарийн ширин юм уу гэсэн хүн амтаа хэлдэг манайхын ч гэсэн гэж доторчсан тэрийг хилдэг хүн байхгүй лээ. Тэгмэ учраас тийгэл яг ау нэг сар мэдтгөхөөч аа тэдний нэг юм сургалтанд нэг сар хийжүүлв. Конкурсын өмнө нэг сар суугаад одоо бүр багш гэдэг одоо байт энэ дөө шүтээсэн хүн бас анхар зургийг нэлээд олон жийл зааж байгаа бас. Тэгмэ багш арх юм хсэн цэгцэнд нь суугаад ямарчсан заалгуулж байгаа ойлгалттай болж байгаа л. Тэгээ конкурс суугаад орсон дөө. Тэгээд конкурст яг ороо тэнцэд явж явахта бас юу ихийг бас мэддэггүй. Тэгээд их зураал л энийг л их хэрэгсүүд төр хар зураг зураал л гэе юу ихийг нь мэддэггүй. Тэгээд ингээд л эхлэхээ тэгэл явсан 20 дугаар курсос ороод ирсэн чинь арай ажуухан бэлтгэл, бэлтгэл болоол арай өөр болоо эхэлж шүү. Тэнгүүт нууст айгуух байжс нэрэ яг юм. Ингээлч зураалах юм байна гэл. Өөр юм хийхгүй юм зураалах юм байна гэл аяуу юу дүндэйг туртаа гэдэг шиг шүү. Тэгээ за яах ву тэгээ нэгээд өгсчөөд яах ву гадагшаа яв сурах мурах гээл бас ээжэл хийж байгаа юм л да. Ээжэл хийдэж байгаа одоо арга барил юм чигдүүлж байгаа чиг юм уу. Тэгэл юу нэг юм шалгалт энэ чиг иш өгөөд үзэж байгаа ч юм уу. Тэгээ одоо турк руу уус энэ тэтгэлгээр ингэж явах юм байна гээд. Тэгээ өгөөд үзье гээд. Тэгээ тэнцээд. Тэр ямар ч сан турк удаа очихоос өмнө бас нэлээ бас митгүүд төркиний талаар тухайччмаас дэлхийн хэдэн онд вэ 2003 он юм уу тухай 2002 онд ч дэлхийн авар нургууллаа аа төрк нэг сенсаци зүйл тэгээд тэр чинь 3 дуурал өрнөв 3 дуурал дэхэд л яг го төрк гэдгээр мэдцсэн гэхдээ яг тиймсэн сайн митгэхгүй хөл нөмгөрл төсөөсөн тэгэл яг го төрк мөрк явьжсэн ядан зэн зэн хүмүүс засгоод оос таамар мах ихтдэг юм аа махчаарт юм гэж байна гэж Амэр их бодолц тесто амир их мах идэх юм байна да гэж очсон гэж ярьсан ба мах идэж чадаагүй л ирсэн дээ. Юу идэх вуу те. Уу гэхдээ л нөгөө дахиад шовоны мах идэл тэгээ л ирэндээ махнь чсэн үнтээ тэгээ л. Яг хот энэ нэг хаяа нөгөө стимпинт буухарын хаяа мах идэнд тэгээ л. Аль хотт нь сурчсэн юм бэ? Э Стамбулт Стамбул сурсан да. Яг нэг ихний нэг жил линий бэлтгэлээ гээд өөр жижиг хот Самсун гэжиг хот сураад. Тэгээ тэндээс яг го 30 дхан залучуд яваад тэгээ тэндээс бүх сургуу сургуула сонгоод тараад бутарчих. 30 төгötөв чи. Тэгээ тэнд яг го Истанбул ботод их сургуул сурсан жилийн үнэ 7 жил нийлээд 8 жил сурсан да. Ат бас нэлээд уудан гэж байна тийм. Тэр шалтгаан нь юу вэ? Давхар өөр зэрэг мэрэгөө эсвэл одоо суралцж байхад хойшлох гарах юм байсан нь. Маа юу нь бол яг хилний асуудал амир их үсэн л доо. Голнууд яг нэг жилд одоо турк хилээ сурхат яг хүн дэ ингээд ойр зур яриа ингээд сур ярьчихсан. Аа тэгээд яг ингээд тийм мэрэгжлийн хил хэглэгийн төвшөнд ингээд туурч одоо яг турк хил чинь сурхат их манахд их хэжлэгэн. Яг өгөл бүр зөв бүтсэн яг айтлах нь тий. Би ингээд би яавтай би хийвжин гэл. Яг тийм өгөл бүр сүнэжлэгэн мөрлөө өгнөд нь чсэн дүр мөрнөд нь чсэн их амарха. Тэнгүүчэн дээрс нь ингээд араа бүгнүүд ороод ирдэг. Эсвэл Франц бүгнүүд ороод ирдэг. Тэнгүүт уралгийн ийл ч юм уу одоо техникийн ийм нэг л хэрэг төр чинь тэгээ ороод ир чинь гоч юм. Ойлгохоо болоо тэгэлж байгаа хэрэг. Тэгээ дээрэс нь ямар нэгэн өмн нь ямар зураад зурдаг байх та ямар тийм хэмжээний мэдлэг бодурсуул ямар авч ирсэн юм биш. Тэгэл үсрээл 10 жил нэг шугам зургийн хэмжээн тэгэл нэг дүүр курс шүтлист байсан юм гэлээрэл орж байгаа юм биш. Тэгэл янгуутсан тэгэл уусса амар их юм нэг нэг хоёрдугаар курс бол тесто амар их юм уустдаг тэгээд ошотного түгэн хичээлүүд амар их тэгээд агай олын янз одоо хөвчин үе яах те соёл хэрэгсэл үүсгэх соёлын аххуулал өнөөдөр 20 дугаар зөнгөртлөлтөх түүхийн үзэж байгаач тэг уулынхын түгийн үзад архитектурын түгийн үзад ингээ хослолоо явьчихсан гүмггдүүлээд чадахгүй ойлгохгүй тэгээд ирсэн тэгээд унсан мунсан амар том зааланд болдгоо Тэнгүүчэн тэнцэн 3 4 дуусгаж бүгд нীলээс сууш та. Тэгэл баах слайдууд үзүүлээд тэгэл угаасаа ойлгож байхгүй ихних үдерн тэгэл яг хуу зурх их юм ихтэйсэн болохоор яг миний гомц гой зорьлого бол яг нэг тийм түүхийн хичээлүүд нэг их ач холбогдлоогүй байсан юм шиг байсан. Яа тэр нь ахижтэй гэл яваад идэвс. Тэгэл сүүлд тэ нго зөвхөн зурд хичээлүүдээ сайн хийгээл. Тэгэл ийгээдсэн теддер дөр бол яг хайгу унахгүй яваад байгаа. Тэгээ нөгөө яг хайсан хичээлүүд дээр хаяад унаад яваад байт. Тэгээс үүдээ нөгөө зурдаг хичээлүүд нас гайг бол нөгөө төхрөг за энийг одоо явахгүй бол тийчэн бас манаас сурчмасаа юм ядаргат хэд вэсэх гээд нэгдүгээр курсын нэгдүгээр семестр тавсан хичээл дээр унах юм бол дараагийн заарал дараагийн семестр төр авч чадахгүй. Заавал дараа жил авна. Нөгөө наг намрын хичээл намар та хаврын хавах. Тэгээд их л өнгөт бүгээр жил алтчихчих واخ. Тэгээд энэ тэрэг а тэрэг даахгүй бол өөр хэвэл аврах боломж жоох. Тэрний дараачийн хичээл явах боломж жоох. А тийм тийм залгамж модтой хичээл. Тийм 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 тэгэхээр ерөөсө Тэгээд яг уу сүлдээ ингээд их олон удаа нэг хичээлээр суусан болохоор агадгүй бас жоох. Тэр тал дээр айваа бас ач холбогдлаг их хөөгдөе. Яг тэгэхээр зөвхөн зураад бас явахгүй мэнэ гэдэг бас айваа ойлгосон. Тэгээд тэнд яввал явах байгаад энэ Стамбулч уу явах таа тэгэл тууркч гээхгүй Стамбулч гээхгүй Турк орн бол тэгэл уусан амар соёл олон соёлыг шаллан нэгцсэн нэг тийм арш штий те нёрап дондаа царап гэл тэгэл архитектурын өв соёлоор очиж байга олон төрлийг баялаг гэх юм уу те тийм оронч одоо нүүдэлцнийг юм уу те монгол хүмүүс очиад зэрэгэд бол бас харьцуулчих зүгээр их ус их те харьцуулал энгүүч юм бас юм боддог юм ээ л юун байна юун байхгүй нь юун тутагдж тэг юм уу нэг удам нэг тэтгэл имээлээ л. Танай суртын архитектор оюутнууд Монгол оюутнууд байсан л хахта мэдээж. Аа байсан байсан. Манаа сургууль чи юу нэг хав манаа сургуульд нэг жилд нэг хоёр хүйт авдаг байсан. Аа тух манаа сургууль ч штэ. Аа өөр сургуулиудад бас орж буулна. Тэгвэл яг уусын тэтгэлгээр иржсэн нэг бол юу нэг хоёр хүйтл. Аах кондишнтэй. Тэд л хоёр кондишнд манаа сургууль гэдэг үсэн. Бусад нь бол яг хав хөвөр ирж байгаа хүмүүс, өөр шумаар ирж байгаа хүмүүс тэт нөөстэйхэн одоо төлбөр мөнгөө авгаад. Тийм конкурсынхаа одоо нөгөө юугаараа шаарц юугаараа тэнцэл отов авт үзвэ хөө. Та хэд нэг усаас нөлөө нэг юм уралдаан зарлаад тийм нэг Монгол баядтнууд нэлж байгаад нэг уралдаанд оролцсон. Тэр тухайн нэг яриач. Миний санахыг нэг өнөөдөр сонин гээ нэг булдан дээр гарчсан тий. Тий тэр яхуу тэр бол яхуу нэг хоёр нэгдүгээр курс дорхтол бүгэ нэгдүгээр курсд орхоттол юуны хавтар өрчинд ороод иклэн гүд ууса хан болгондор одоо тийм уралдаа иймч уралдаа тийм ч юу гээл тэл тэрүүэр нэг ингээл хүүхдүүд ингээл юм ярилцаал те на ойн мун турк гоёд ч орон дээрсаа оролцсон л яваад утгасахгүй тийм болохоор яг уу бас нэг бид нар ягаад оржулдгийг юм те заавал ингээл хүүхдүүд нь ороод биддэр ингээд монгол зодлуучууд ягаад оржулдгийг ингээл тгээл ярилцаалаа оролцсон өрлцэн яг л тий ууса кичээлтэй дилд үзсах юм байна мөн амир их зургах хичээл тэгэл өдөр шүнгүү зурна орой шүнгүү зурна тэгэл өглөө үрч босчих нэг нойрмсон зом бишиг юм ууд л хийж байгаа чии. Тийм болохоор угаасаа тийм цаач олцддаг байсан. Тэгээд ягхоо манай сургуулийн яг ихд бол ягхоо юу н нь бол одоо Төвөргтээ бас нэгэн тийм хамгийн сайн сургууль нь байсан. Сургуулийн нэр нь яа юу вэ? Сас гэж байна. Энэ бол одоо ягхоо Мимар Синанин дээрч соёл урлагийн сургууль гэдэг. Нэг тийм нэртэй. Тэгтээ өмнө бол актем байс залиг мэлээ. Тэгээд яг нэг кредит орчин үеий дээр яагаад кредити систем дээр дараах байдлаар жоохоор уруулж авсан. Тэгэхдээ юу нэг нь бол одоо 19-р зуун, 20-р зууны хамаг монд гутал юм тэнэ. Басснг гэж хэлж болох юм. Тэрэг гадны одоо багш нарч гэсэн. Тэгээд тэнд юу нэг нь одоо архитектурч гэх хүмүүс ч гэсэн байдаг байсаа одоо гэрэл зурагччүүд тийм юм тээ. Өөр одоо график дизайнччүүд тийм хот улс тийм юм жийм. Юу нэг тийм нэр хүндтэй сургалвис юм шиггүй юм лээ. Тэгээ сүүлийн үед бол яг байс нэгч тиймэр нэр хүнд алдсан юм байхгүй. Тэгээ тийшээ орж байгаа тэнд сурж байгаа оюутнууд жоохон тийм одоо жоохон лаг бодлолтой гэж бодоо. Тийм болохоор ингээд сайн сайн системтэй байсан. Тэнгүүд тухайн уралдааныуд одоо оюутнууд ялдаг байсан гэсэн баг ихних нэг хоёрдугаар байдаг агвай их авдагсах. Тэгээ н систем жоохон өөрчлөгдсөн гэнгүүт нь Уучトゥ но залуучууд маань осцохо байлаа манаа сургуульч юу нэг тийм залуучууд нэг их жоохон холдооч юм уу тийм болоод ирцсэн баснаа ягхоо тэрийг бол харж байгаа юм чи тэгэл нэг уралдаан зарлах чи за манаа сургуульдаас оюутныг шалгарч яаж юу гээл хархан гоч байхгүй тэгэнгүүч бас нэг залуучуутаар нөгөө манаа дитэлт бас бадрахт уяа гэдээ хоёр сар өрцмэс тий тэрний дээр хасаах гэтээ бид цаг ажиллажсэн наах уу байсан Тэг ил тедэрцэ ингэ ажиллаж байгаа л айгүй их яридаг л байсан л да тэгэл өнөдөр бид нар байн ган тол идэн тэгэл хоолн дэрийн юм сонь сонь бай насаа ерэн тэгэл ярас ийшээ явж үгүй юм үгүй л яриад байсан тэгэд яг нэг хичээлийн 3 дугаар курс хичээл хичээл арай нэг түүхийн хичээл хичээл ягаа даваад одоо архитектурөө жоохон мөн чанарыгаа жоохон ойлгох гэж хичээгээд дуртай болж эхэлчихсэн үед жоохон суларсан үед яг нэг тийм боломж олцсон юм аахгүй тэр нь болохоор яг манай сургуульдсаарсаа одоо Мимар Синаныг нэрмжэт одоо судалгааны музей, судалгааны төв архсан архитектурын музей болон судалгааны төгс гэдэгт аа тэр нь улнгоот одоо яг л тэр нөгөө Мимар Синаны гэдэг нь улнгоот одоо Туркийн бас айгууд юм. Осмоны үед одоо 16, 15 дугаар онуудад 15, 6 дугаар зуун гэдэг юм ба тээ. Хамгийн лаг архитектер гэсэн юм байна. Тэгэхээр Мимар гэдэг нь бол ерөнхийдөө архитектор гэсэн үг. Синаны гэдэг нь өөр их нэр Тэгэхээр Мимарсинаг гэдэг архитектор Синаан л гэсэн үг л дээ. Тэгээд угас тэрвүр агуулаа явсан. Тэгээд тэрний яг нуга хамгийн одоо бас нэг юм Сүлмений сүм гэдэг бас айгүй айгүй томсго. Нуулын орой дээр барьсан. Бастамуу энэ ханас ч их ца харагдана. Тим сүм. Тэрний яг овон 900 зэн зүгээр хоохон талтна яг тэрний газрын сонголтыг яваад. Тэгнгүүд бид нар ярьцах зав. Манай нэгдүгüрт манай сургалтанд ингээд зааралж гээд. Хоёрдугаарт бид нар сургалаа төлөөлэх хэрэгтэй. Гуравдугаарт бид нар Монголынхаа дэрийг гаргах хэрэгтэй. Тэгэ чи агин гурав юурол тэгээл бит гурав ихлээл оролсон яत्сан. Тэгээд өмнө нь болго хамын гол зориг маань яг уүмн ингээд өөр өөр тус тустай хичээлээ үзэл явж байгаа шүү, тээ. Яг дундаа нийлээд нэг төсөл хийж үзээгөө. Тэнгүүт нь жоохон зөрчлөөд үсчихсэн. Одоо нэг нь ингээд ийм санаа, тэм санаа, ийм санаа, айлны маха айлны зөвийн буруу ингээд мэдгэдэггүй. Тэгээ терига нэг бач чад тэр уралдаанд орчихт ихлээ нэг нүлэн юм болж болчих асуудал гадгаан бодлого хийж байгаа юм болж байгаа. Тэгээ яачаад жомпаавс. Тэгэ чи нүү уралдааных чо хоёртой дэེད་г тэнгуут н цаа ца хідүүлээс суугаад тэгээ нэг суугаад ямарч всэн нiläэн болсон тэрс нөгөө бас нү бүтээлээ нөгөө би ч яг тухайд бас нэг ажилтдаг бадрах бүтээл нэг газар бас нэг ажилтдаг бас бадрах бүтээл тэгээд тэр ажил дээр юм хийгээд тэгсэн чин нөгөө бүтээлээ явуулахын тулд каргонд өгсдөө авичихгүй ч үгүйс чадахгүй уу гуусан хатын тууд тэнгуут уусаа авч явуулахан каргонд өнгөнгөтэй Каргоны хан бичгэнд нь одоо яг хитэн цаг давсан мэн тэрийга шууд ангаар явуулцдаг. Аа тэгжэж аа цагтай амдсан байнаа гэдэг нь ойлгом. Шүнжүгөөс очยีг үшөө гэдгээ нотлохын тулд яг цагтай өгс тээ. Тэгээд ямар ч зүйлс нэг өгөөд каргогоор явуулж. Стамбул дотор одоо ингэдэдээ шууд ангаар хчих. Одоо монголоор яхам бол тээ хавьс налахас тээ налахас төв шууд уртл одоо каргогоор явуулж байгаа хэрэг. Цагтай амжихын тулд. Тэгээд ямар ч байсан нэг уралдаанд оролцсон. Тэгээд а тохоо үйтэ яг энэ төршин бас аягүй ингээд 2 сар ч байтугай 3 сар ч байтал л тэгээд ямарсан хариу нэрс хариу нэг мэйлэр ирээд тэгээд мэйлэр ирсэн нөгөө өдрөөгөө нэг мэйл бус мэйл ирсэд уншаад ясс үгүй 2 дахь өдрөө дарчих за тэгт өдөр нь таны ийм одоо нөгөө ёс алгард болох өдр мөдөртэй гээ. Тэгээ нөгөө хайр л учраас бөө юм боллаа гэ. Тэгээ 2-р дөрцсон 2 дахь өдрөө дарцсан Тэгэд нэг юу басан? Тэгвэл яг тэрнээс бас агүй гоё урам авсан юм яг бол одоо нэг одоо манай сургуулийн багшнаар бас биддэг гоё урам өгсөн. Одоо тэр чинь яг сургууль цохон байгуулгын одоо үйлчлэнгийн бас нэг сургууль дотор дэгэлч ажаах байхгүй. Тэгээд сургуулийн ангартлах юмсан ч бас сургуульд олцожо. Тэнгүүт одоо нэгдүгээр харин бас Илдисийн техникийг сургуулсан баха. Нэг охин. Хоёрт нь бид дугавт бас манай сургуулийн бас манай доотхын дод курс залах чууд мөр энэ босоо шагналтнууданд дандаа түүхгүүд нөрсөв юм тийм өөрсд нь тийгүү дунд нь нэг гадаад юм гур нөхөр цууж ивж байхгүй ямар ч түүх нөхөр байхгүй тэгэл янгууч нь тэр нь багш нар бас их айгуу гоё дэмтсэн гэх юм уу гоё үу энэ залуучууд ч бас юм хийгээд тань гэнэ тэр үед яг моголчууд яг тухайн үедээ чсэн манай нөгөө оюутнууд ч бас нөгөө яг факультет дотор бол бас жоохон юутэ нэр хүндтэй байсан гэх юм уу угаасаа өөр нэг жоохон авессан хүмүүс жоохон ирсэн хэрэг энэ энэ зүг уус суларсан байхгүй. Тэнгүүт яг хуу бид нэрт биднэрт бас их дуртай байдагс монголчууд их дуртай байдаг. Яг зург талд нь жоохон мэрэгчлээ дуртай идэрт 10 жилд нь шогм зургийн хэлд орсон манай зордгун байна гэл. Тэгээл ахиуг ширдвэс. Тийм болохоор яг дэр уралдааны юм дээр бас маш нар байхаа монголчууд тийм юм харах өнцгөн бас нэлээд өөр бас сайжирсан гэсэн үг шүү дээ тийм сайжирсан гэсэн. Тийм нэг темирхөл Тэгээд тэрний дараа нэг Ротердамын нэг төсөл дээр явжсэн тийм баа тийм тэрний тухай бас яриад Тэг чим бол Монголын осол ганцаараа ганцаархнаа Монгол тийм тэр чинь бол яг уу хами гол нөлөө үзүүлсэн юм тэр уралдаан байхгүй юу Тэр уралдаан болоод ингэсэн манай 2 жил цааш бүлцсэн барыг диплом диплом ачаа баг амгаалцсан би барга дараачи үеэс би юмлцсэн гэх юм уу Тэгээд яг багш нар бас одоо Гландор нэг юм воркшоп болох юм аа сайн хүүхдүүд аваад яваараа гэсэн юм шиг. Тэгсэн чинь сайн хүүхдэд авч явах одоо санал өгөөрээ листөөрөө бүрдүүлдэрэгэд манай багш нараас асуусан юм шиг. Тэгсэн чинь тэнд донд нь намайг тавьчихсан юм байлээ. Тэгээд сүүлд нь яг нөгөө тэнд очичоод яг хин өгсөн бэ гэсэн чинь одоо нэг бингоод гэдээ манаа нэг багш байд. Их залуухан багш. Тэгээд тийм би анхнаа их дургууд байд өсөв юм. Намайг ингээд юм хийгээд аваа. Хамгийн юм хэцэгэл очин готлыг үзбехгүй харахгүй Тэгэхэд юу болохгүй байгаа юм шиг. Уул нь юм хийгээд идэв. Гүс тоодгүй. Тэгээд би юраас ямар сонингээ тоодгүй гэсэн. Тэр нөхөр багш явлацсан мэдээ. Тэгэхээр одоо яг нэг хандлагын нэг хамгийн сүлд ойлгож байгаа юм чи. Яагаад ингэж чаша чашаа гэдэг юм болоо гэдгийг ойлгож эхэлсэн юм шиг. Тэгэнгүүт нь та яг илүү улам шатрын юма бүр сайн. Тийм уул нь хийгээд тийм харуулнаа гэж. Тийм бүр ингээд бүр ингээд шаруудлал хамгийн юма хийгээл ачсан. Чи байжээ. Тэнгүүсэр бас тоохгүй байхаар чинь юм чинь тэгэл амар одоо энэ тухайд богцонд тдэгч байсан. Тэгээс сүултээ ингээ нөгөө тэрнээс өшөрн харьцаанууд аягүй хайтахан болцсон. Тэр уралдаанаас өшөрн харьцаанууд ч гэсэн нэг хайтаар болцсон. Тэгээл сүулт өгсөн тэр багш маань өөрхийн санал болгоцсон тэгээл. Аа тэгэхээр цаар ганцаараа тэй дээрсэн юм шиг байна. Тэгээл яг хөө тэнд нэг 14 хоногийн нэг воркшоп уралцсан. Яг тэндээс болохоор галанде оётнууд германы бас ямар техникийг сургаллаа. Тэгээд тэгээ манай сургалтын 3 сургалт хийлээ тийн воркшоп маягийн сухаа одоо одоо юу гэдэг нь одоо 70 80-аад оны үед барьсан байрлуудыг тахин одоо өнгөрүүлэх ч юм уу тий нэг юм хоочны одоо нэг юм одоо хоронлог аахгүй байна тэр хоол ёо одоо яасайжруулахгүй харангуйсан нэг нам давхрын байшингууд тэг конланч өөрөө тийг л уулын их гонгоочтай тий сургуултай айгүй тий лаг багхгүй тэгсэн мөрлө тийм юм хүн байхгүй тэр дотор тий өнг байхгүй яг ихсээ ингээд их замрата тий шимтэй юм орчин сайхан болох ч өнг байхгүй Юу яах вэ? Тэнд нэг жоох өнгө нэмий. Яаж өнгөтэй болох ву? Тэ яаж хүүхдүүд гадаа тоглож байхад одоо өөр их ороод төсөөлж байгаа юм байна хүүхэд. Тэ яаж хүмүүс яах ву тэгэл. Тэр энэ дээр ч гэсэн оролцоод бас тийг хоёрдугаар байр авчихсан. Тэ. Тэгэл ландал хоёрдугаар байр автэнтүү. Тэр одоо жишээ нь зүгээр яг ха саяа ингээ уралдаанд орол ийм уралдаан воркшоп янз бүрийн арга хэмжээнд орох. Тэр нэг ихэнхд ингээ европ суртан нөхдөд биш үү чи тээ. Тэгэхээр тэдний одоо барилга байгууламж архитект танд хандлага одоо та яг Аз хүн гэдэг учраас тэнд ямар онцлог ялгаа харагддаг байсан мэ тийм нэг хоорондын. Тэвтээ бол яг ха тэнд бол нөгөө тэр хоёр сургуулийн хөөхдүүд бол ийм техникийн сургуульс юм бол техник талтайг юу те суртах юм уу? а жанр артист л г ч юм уу тийм жоохон багта. Тэгээд одоо жоохон Авиас юмнууд нээр өөр гүцэтгэгч марк юм. Үс юмтууд нас агүй тийм юм уу. Хамгийн гол нь манай сургуулийн бас нэг гол зорсон юм зорсон оюудынхаа сонгож явсан юмуд нь болгон гут манайха одоо нэгдүгээр судатын Фенарт сургууль тий 2 дугаар тийм Авиас юм уусээ авч ах хэрэгтэй. Уус ялгыг нэх өөрснө гадарлаж ил гомлно л та. Тэнгүү тийм хүмүүсд аваад өгсөн. Тэгээд тэнд бол яг хуу оорос нэг гүр зал байсан. Нацтай гадаад нэс нэг гүр зал байнад тэгээ би тэгээ бусын данда турах хойто төсс. Тэгээ би тэд явхаар тэгээ дэрсэн хамгийн их хөснөл би явсан юм шиг. Араа сонгоход тийм их хөдөлн. Тэгээ нэг 2 3 жил сундсан болохоор бас нэг жоохоо жоохоо ахамт нь болцсон ч юм уу. Тэгээл явсан. Тэгээд яг хав ялга нь бол тэрэн дээрээ л гардив мэйлээ. Тэгээл яг хав тэр үучсэн тэгээл яг ингээл би ч уулаа аханд байгаад ой но хоч эн байрлуудыг нура энэгээр яа дахин шинэ мэн байрлаг гал 30 нөгөө германы багш нөгөө ликөр бизнес шүү мууш байх хэл тэнгуүчэн үгүй тэрийнхөө бол нөгөө тухайч аюут магч бас нэг юм энэ одоо нэг юм хиро ойлжтэй баатарлаг одоо бидний одоо минь салбарын хөвд бол ихчлэн үйл төөхийн үйл ингээл янгууч бас нэг тодорхой хэмжээний баатарлагч юм шиг те бэлэг тэмдэг байлаа шүү тэнгуүчэн нөгөө германч чууч нь тийм юм ингээл бас өөрөөр ярьж байгаа юм хөөх Тэнгүүчэн сүнэн гайхаа би юу бас. Тэр үед бас нэг тийм нэг тийм шокэн дорж исэн гэх юм уу? Хачигт яг тэр үere яг юу хэлчихсэн бэ гэхээр бодвол яг өнөөдөр Монголд болоод байгаа энэ асуудлыг ярьж байгааахгүй тий. Одоо 3 4 дөрөөр ороллыг одоо тий. Дулаана хангахгүй юмсгүйл тийм байна. Газрын доод төвсөлгөн нураа гэвэл их юм болох юм тийгэл. Тэгэхээр нураахын тулд бас айгуу сайн бодголж өст юм ш ба. Таны юу нэг судалгааны сэтгүүлд Ах Клаури оо диплом ямар сэдвээр та хийсэн? Аа, just. Just ааирпорт шүүд. Аа, онгоцны. Онгоцны аирпортор. Яг аавын тал байдаг ч юм уу. Тэр талар нэг хийж үзье гэнэ. Тэгээ яг аав ирсэн. Тэгэл нэг тийм. Гэтэе гүйсэтгэл нөтгөлээ бас ажиллаж исэн болохоор бас нөхөрлөхтэй хийч чадаагүй бас. Жоон тэрэнтэж аав сэтгэл дундуур л үт. Гэтэе яах вэ гэйг бос л гэж үүцэд. Тэр яг Монгол оо та төгсөж ирээд одоо ажлын гарагаа хаанаас яж эхэлж байгаа юм? Мм. Яг гоо тэгэл тэр үе залууж биш тэгэл жоохон хингхтэй л үрдэг л хурж өнгөтөл гараа шид ажил орсон шээ. Тэгэл уу бас нэг оод мөх гэдэг нэг ах үди. 2004 онд ч бас нэг нэг архитекторуудын одоо жил болсон бол нэг хуурл болдог аахгүй. Тэр хурлаар ямарсан эд Монгол залуучууд ирээд тэхэд бас оод мөх ах өөр бас нилэн талан хамгалан багш өдрөө үрдсэн байсан. Тэр хэд дэртээ бас нэг жоохон ойр зур зур гээлээ гзартчилж авч явчихсан. Тэгэхэд бат жоохон танилцаа. Тэгээ ауд мөнх ихтэй жоохон хайртаатай байж байгаа. Тэгээд цаашид ирж байгаа юм шиг над дээр байш байгаа. Тэгээд шууд явж орсон. Тэгээд тэнд нэг жил байжгаад тэгээ нэг жил байжгаал тэгээл болсон доо. Нэг жил ажиллаад за юу гэдэг юм Монгол юу гэдэг юм ямар байв нэг тийм амир. Надаа юу гэдэг юм барилгын салбар ямар байхыг бас нэг ойлгохгүй шокнт орсон тэг цаагүй л үүрэм бод өгдөг гэж эсвэл өөрөч юм ийм үг яан цанц юм ботсооч тэгэл болчих. Таныг одоо яг төгсөж ирж байгаа та одоо яг ямар төсөөлтөө юу юу зөрж исэн бэ одоо? Одоо би одоо яг ийм бүтээн байгуулалтын ийм ажилт хов нэмрээр оролтно эсвэл орн нотдох руу хөддөөч юм уу эсвэл хотод байлаа гэхэд таа на ямар чиглэлийн ямар барилга дээр ажиллана гэдэг нэг тийм угааса бодлоо байгаа шүү дээ ойлгомжтой тийм. Тэг. Тэгтээ би яг Монголд өрхтэй нэг гурван бодлого дээр ирсэн. Нэг нь улангууд зураг төсөл болох юм. Аа тэрний хажуугаар ямарч ирсэн энэ энэ хуучин байсан Монголын архитектурын модерн шүд юм уу те? Энэ үеийн хэм маягийн барилгын их судлыг гэж байх бодсож ирсэн. Аа тэрхий те ямарч ирсэн баримчлуулаа гэдэг юм яа. Тэгээд хийж чадах уу л те. Хийж чадах уу тэгэл нэг магистрэт орсон тэгэл ордоорт диплома бичигэл байгаад тэгвэл сэтүм маань бас амар том болсон. Магистринг гэхэд ямар сэтгэв юм. Тэгээ нэг 2 3 удаа өөрчлөгцөө. Тэгэхээр ихнийх төр нь болохоор Монголын архитектурын одоо хөгжлийн төвхөн юу өөрчлөөд төс. Им бас юм төвхөн талгийн юм уудыг судлах баримжуулах юм байсан. Тэгвэл тэрийг байж заа заа энийг орон сууц болгох төхөнийг төрөлжүүлэхэд орон сууцны үүсэл өгч хэжлиг дипологийг харуулсныг тиймэрхүү судалгаа мат хийж гээд за доорт л хийж чадахгүй л яваад. Аа. Ягхон ягхон нэг тим юм байсан. Тэгээд ихних дээр нэмсэн ажиллана. Зураг зургийн хоёрт нь нэмсэн тим түүхний юм уу тийм одоо үнц нөтэй гаргах одоо модерний одоо төр судалгаа хийх гэсэн юм байсан. Гуртны болонгууд гэрэл зурагсэн. Архитектор ингэ гэрэл зурагсэн. Тэг ин гэрэл зураг за ягхон би зурч чадахгүй бол нэг юм судалгааны маягийн юм хий. Аа судалгааны маягийн юм хий чадахгүй бол гэрэл зурагаар явъя гэсэн нэг юм нөөц төлөвлөлөөс нөөц төв явсан тий. Яг одоо тгээ батг хамтан дэг 10-р жил тань зураг хийсэн тэгээ нөгөө эрэг очиж хийсэн юм байхгүй л ханалаа. Тэдрийг ачсан хиймээр л байдаг. Хослолоо та. Тэр дэр 9, 10 оны 10-аас төгсөж ирж байгаа учраас юу нэг Улаанбаатар ихчмтээ одоо ийм өндөр барилгауд яг баригдчихсэн үе юм уу гэж одоо хөтөн иргэн хүнийг харахаа тийм байна л та. Яг Plus Sky Central Tower хоёроос өөр өндөр байсан байдаггүй шинэ нэр гэвэл тий. Зайсан Тоо нас арахаар соёлын төв үүгөөч юм Улаанбаатартын макад тийм үйл байсан шүү дээ. Тэгээд одоо ингэ сүүлийн 10-аад жил ерөөс 10 жилийн дотор ингэ таттал бүр ингэ хүн амнд хилээд барилгын салбар, архитектрийн салбар гэдэг талаас нь ярах юм бол бүр яг ингэ юм хийгдэт байгаа нь хөгжил сайжирж байгаа гэдэг зүйл юм шиг хэрнээ яг нөгөө агуулга ерөөх нь том зургаар нааруул нэг юм замбрааг уу аимшиг юмнууд болцлоо шүү дээ. Тэгээд энэ дэр та Тэр үед ямар төсөөлөлтөө байсан? Би яг санд энэ 7 хоног лөө 8 хоног ямарсны 100-аар амралт аваад иртэн. Тэгээд нөгөө хороол 10 даагийн том 70 битэн шүү дээ, тэгээд үерийн даал. Тэгээд тэр 70-аар явж яхад яг Улаанбаатар хот их урагш ингээд бовд уулаас ингээд харж байгаа шүү дээ, өндөр шиг байхгүйсэн. Яг тэрхүү дарахад амар их хэрэг юм байхгүй. Өөст амар өндөр хараа. Тэхэд би яг хараадгүй л чи бас амар баярлагч чаж байгаа мэнэ гэд яарсан баг. Өмнө болхоор зотурна яваад юу юуг нь мэдвэхгүй. Тэнгүүт Нэм онд байх чинь тэгэл яг анх яг ханаас барьлагдсан мэхэр яг оройглын хэсэг агвайх барьлагдсан. Одоо оройгт богод богод таны мүзний оройл аршин суул. Тийм тэрүүгээр агвайх хаавууснууд барьгджсэн. Тэгэд зайсан бас юу нөө хоос байсан. Тэнгүүт зайсан дээрээс гараад тэрэн гуй за энэ ирээдү одоо нам давхрын орн суучнууд энд барьлагдчих юм байна. Ийм төлөвтэй байна. Тэгээ байхгүй тэрнээс ч аш бид нэг 8 ном 700 ордуу тэгэл 11 орд төсөө төрөнгө чинь тэрний чаав урч 5 6 9 давхар мөхөр гээд амар олон барьжлагчааш шилсэн багхгүй. Тэгэл яг тэр тэрнэтэй параллель явж исэн юм уу? Одоо яг тэр нөгөө даран туулын одоо нөгөө 26 дугаар хараа баян зүрхтөөргий 26 дугаар хараа асаа амир баян монголхоор оол кристалл 5 мааг гээд амир их хэлчихсэн. Одоо масс ерөөхдөө тийш явжсэн аа үнц нь бол нөгөө зайснар уу? Тэгэл ингээд эдрийг харахад бол яах вэ? Тэгэл анх хамтаа за ингээл амар байрлагчааг 8 хэрэгцээтэй агаан байна. Гэхдээ энэ дээр дэр ингээд харахад бол орон сууц баяраад байх үйлчлэгээ ч нэг хийхгүй дээ. Үйлчлэгээ бол нэг хоёр давхрын хийн. Тэгэл ногоо сургуул цэцэрлэг нөххө, зам талбай нөххө, алхах орчин нөххө, тоглог талбай нөххө юм хийгээд авах хэрэгтэй. Одоо тэгэл харахад одоо зайсан ч одоо тэр ориолч гисэн яг адилхан яг тийм. Одоо хажууд нэг хаус үүгэ тажууд нь 16 давхар байшаа битрээд сурхсан болоод тэ хэзээ ч нам давхрын яаж уу тийм өндөр давхрын байшин байж болохгүй гэдгийг одоо зааж сурхсан гэх юм уу? Тэгээ харангуйч нэгэл аймар их зурцлууд байгаа юм шиг. Уус асууталтай байгаа нугасаа мэдээгдэв. Тэгээ одоо би ч хатаа тэгээд юугаа ч хийж чадахгүй лээ тэ. Уус дүнс төхсөлэрж байгаа юм шиг тэгээд ажиглалал хараа л. Тэгтээ яг үэдригээ бол ий жоо хооч нургаа явъя гэж л хэлээд боддгоос амиг бол бидтрийн хоочныга мэд чийж одоо шинэ юм ойлгох хэрэгтэй байна. Төгсгөл одоо ингэ барьлагчаад байдэг. Хүүш өвье мэдэхгүй ихэд байна. Гална, гал асуудална. Тэгэхээр одоо дор ээжүүдтэй югдэн хааусын ээжүүд өндөр тахвар барьлагч бол тэр хааусыг бас амдирч байгаа хүмүүс бас базах хэвээр байна. Тэгэхээр бас нэг юм хүнлэг хүн жанар айгу байх хэвээр юм шиг хайлт. Хэрэгжүүлж байгаа юм барьлагын кампанууд гэсэн ялгааг гоо тийм. Та тэгэхээр яг эхний жилүүдэд одоо тийм арилжааны шинжтэй тийм өндөр бүтээн байгуулалтуудын тех тех төрч юм <рехитекторчим> ажилла. Тэгээ тэрэн жоохон нэг хой унттэй ч юм уу зөрчилдөд илүү тийм өөр их ороо. Тэг, тэгжээ сод можогчтой жоохон тэр тал дээр авиг ярьдаг байсан. Болохгүй бүтгүүд алара яг ингээд илэрхиилдэг байсан. За би можогч дээр нэг нэг жил ажилласан болохоор нэг хоёр нэг гурван төсөлтөл хамт төсс. Аа. Тэг, тэгээд эхний төсөл маш их гоё. Яг хүрээ дөрөнгөт нэг тех нэг төсөл нь одот төр модны ойрын тэнд байт ма. Одоо гинтл рүү явдаг замд. Тэгээ нэг хоёр орон сууцны дунд булангийн нэг гурван давхрын дээр ашиг барилга хийсэн. Тэгээд яг хаанхийн эсдээсээ жоох өөр. Тэгтээ үндсэн тэр орон заан байгаал яг аваад үзчихээ өөр. Тэгээд сүүлэн тэрийгэч би хэрэгцсэн ч гэж бодоогоо тэгээд явж гээсэн чи яг барилга эхэлчихсэн. Тэгээд бас ажлын зурагморгины ус дуусгачих адаг гарц өөр. Тэгээд яаж хэмтэхгүй юмш. За ингээд одоо юу гэдэг би ингээд чулуун фасад хийлээ гэхэд ямар одоо профайлээр яаж өксөрч хийх юм тий. Монголжиг аялна байгаа ямар ч онхны цонх хий ашиглаад байгаа тийх деталийн зургийг харах байхгүй. Тэгээ очоод аав гэхээр байхгүй. Тэгэхээр юм үлдэрлийн байхгүй байхгүй. Тэгэхээр би яг жоохон худлаа юм зурх гэдэг байхгүй. Аа. Mm. Тэгээ нэг юм шокнт ороод. Одоо манайх төрч нь бол одоо ингээд модон цонх зурвал ямар вэ яах вэ бүх юм ингээд бүхний зурж одоо бүх деталиудад юм зурдаг болсон. Тэгээл тэр иши ятаж мэдчихэж байгаас тий мэдсэн цаг ингэж байдаг юм уу тав байдаг юм уу гэдэг. Монголд ингэтийн зургийн, цанхын детал ин сонгийг ихээр сонголт багх. Тэгэл дандаа л шууд хахс бүтэхт өнгө гэх юм уу тийм. Ингэ л янз янзын бүтэхтүүнүүдийг авчрал энэ борлуулал очруулал зараад гарч бид нар юм хийж чадхгүй ч гэхдээ ерөө хий нэг юм барилгын оо ерөнхийдөө юм гэхэд байгаа юм. Түүнээс бол одоо би фасадны яг за ийм юм хуваалтаа бэнт гэсэн чсэн тэр доторх детальны асуудлуудыг харж чадахгүй байна бараг тоохгүй зүгээр хурсан агаас ангиланд оруулаад мөнгөө аваха бодлыг хийдэг юм байна тийм тийм тэгэхээр яг нь нэг талаара бас миний энэ аг ү зуршилж исэн гэх юм уу ингэж зурж болохгүй гэдэг за зүгээр яд чи өөрсдөө юм кампаан ч юм уу тийм стрит багудаа яин сайн деталь хийдэг бол бүхнуудаа ингэж шийдвэрлүүлсэн юм алтааг уу зурэг хийдэг бол хэлээч зорлох та юм байгуулсыг ижилч болно аа тэгээ юу юм тэгэхээр антизис атэле гэдэг таны үсгэсэн одоо юм байгуулах тий Тэр үеэс болж байна шүү тий аа тэгэхээр яг энэ үйл явц яаж эхэлж ирсэн бэ тий тэгэхээр зөв миний анзаарснаар бол хоёр яг ингээд нэм хоёр хэсгээ хариуцаад ядсан юм шиг анзаардаг бохоггүй тий яг оргиол илүү гэрэл зураг талаас нь таны хувьд бол яг архитектор талаас нь тэгэхээр энэ цаана бас айгүй тий үзэс санаа бас байгаа гэд энэ өгний утгыг бас надаа өмнө хэлж өгчэйсэн тэгэхээр бас энэ талаар Яг нант тест satellite satellite гэхгүй ant test гэдэг нэрээр анх блог хийж эхэлсэн. Тэгэхээр яг нэг 6 7 хоног хүмүүс болгонд юм бас нэг юм Facebook шиг блог маягийн юм хийдэг мэтсэн штт. Тэрний айлд юу гэдэг бас юм WordPress дээр нэг блог хийгээ хөдлөөд тохиод бас энэ манай амглан багш гэсэн бас өөрийнх нь бас блог блог хийгээ. Тэрнээс бид тэр ингээд хоорондоо сэтгэллэрэ бие бинтэйгээ ялцсаа хуваалцаад шөнийг лүүтэй ингээд өгөөд явдаг. Эдэр үеэс ингээд хиймэр санагдаад бас тийм дээ нэг хүн Монголд бас нэг хүн өөрөөхөө мэдээлэл зэрэгцээд байна. Бид нар ч гэсэн бас одоо энэ гадаа дотоод байгаа хүмүүс бас мэдээлэл зацсый хаана юу болж байгаа хоорондоо ялгаа зүрх нөмч юу байна уу ядаж чи мэддэж авъя. Ягаад тэгэхэр одоо тэнд сурч явах багш нарын гэдэг үс аахгүй. Чи одоо ямар насараа дүрхт багч штэ тий чи Монгол руу го буцсан тэгэхэр чи Монголын үемиг мэдэх хэрэгтэй гэдэг үс аахгүй. Монголын үемиг мэдэх хэрэггүй байхгүй аахгүй. Тэ чи одоо 8 гэхэч чи хүн болхон баг наг нэг гэртээ компютертэй, ч юм уу интернеттэй болж исэн цаг уу шүү дээ. Тэхэр чин тэр нөгөө интернет дата баазнаар байхгүйсэн баггүй. Тэхэр ууса тим хийм хэмжээний дата юм бас хэрэгтэй байна гэдгийг бас аих анзарж исэн. Та. Тэхэр бас нэг юм бас мэрэгчлийн нэг юмнууд бас хийгээд ингээ тооромдо ингээ юмнууд ээгээд явж байгаа бол сольцоод явж байгаа болгосон. Ирээдүйд хэрэгтэй болгох байлаа. Одоо хурдлууд амтдис хийж исэн. Яг уу энэ нэрний хувьд бол яг уу бослог хийх гэхдээ ямар нэртэй байх вэ гэд мэддэггүйс захгүй. Тэгээд энэ нэрэн дээр олон гота манаа нэг аад анкараас уржсэн манаа нэг найз үт юм аа. Тэр найз маань чамд юу нэг анцдис гэдэг юм уу байв үл яасан юм. Би бас мэдхгүй. Тэг юу гэсүү юм бол ингээ хайгаад үтсэн чинь эсрэг сутдах таах байхгүй. Аа. Одоо эсрэг ч юм уу зөрүү ч юм уу те. Нэг тийм утдах таах. Тэнгүүт нь наа чин байж болох юм байна. Наадтай одоо юу байж болох юм бэ гэдэг намайг илэрхийлж чадах юм байна гэж бодоод тэгээд энэ нэрээр авсан. Гэхдээ яг хуу эсийн солилцол гэдэг зүй явуулсан 2C олход явцсан. Тэгээл үг бүтээсэн ч юм уу гэхдээ юу чинь те. Тэгээл оноос нэр болгох юм. Бас юу агав юм тест тезисис эсрэг гэж ойлгох хэвээр одоо бас нэг юм хэвчлээд юм баагүй юу? Зөрчилтөөнгөж орчуулдаг те ер нь. Одоо яг хуу синтес анти Тэсгээд хоёр юм чинь нийлэн үгүй эсвэл синтез би синтез чинь төгс юм. Тэс антитез гэж байгаа байхгүй зүгээр тес гэж байна. Нөгөөх нь антитез. Энэ хоёр нийлж байгаа нэг тес юм болж байгаа байхгүй. Тэгэхээр тес нь бол одоо заа яг хаа нэг юм төсөл бийж болно. Антитез нь болохоор тэр төслийн хүлийн эсрэг одоо нэг доо алдаатай ч үү гэдэмүү ямар өөрөөр өнцгүүд нь байж болох юм гэсэн юм. Сорондогийн зөрчил юм нэмүү зөрчилнө гэж гарч ирж байгаа юм одоо синтез бол мэдчихэд төгс юм болно гэсэн үг шүү дээ. Тэгэхээр төгс юм бүтэц нь нэг ойролцоо үгэнд анти виухтэ орж ирэхлээрэн тест хийж л байна. Тэгээд миний энгийнэр нэг вирус анти вирус гэдэг. Би одоо мэдэрчсэн одоо ажил дээрээ чинь саж ажиллуудаа дандаа ер нь тезгээд гооролгоод яддаг. Төө зал. Тэр бас их зүгээр. Одоо тэгээд ягхан турк хийсэн тез гэдэг үгийг бас айгуу хэрэглэдэг. Одоо магистрийн дэс ч юм уу те дипломын диплом гэж ярихас илүү тез гэж тэг тэг тэгээ бүх тэйзүүдээ дугаарлал тэйз 1 2 3 үл ажлууд teeth нэр дээрээ тэгээ л өгөлөвт аа ориого бит өөрө холбогцсон үгүүд нь яг бас нэг талаараа нөгөө гэрэл зурагаар ах холбогцсон тухайч бас нөгөө гэрэл зураг бас айгүй их нөгөө блогууд бас их гарч ирсэн сүүд дээр аа акшин гэл тэлж ликер гэл тэгэл яг энэ үгээр ориого бас зураг авах туураас би чс нэг жоохон зураг авах оролдож ихэлж ийсэн Өргөд хүсэл байсан би нэг жоохон төрүүл аппаратад болчихсоо. Тэгээд төрүүлээд мэрэгчлээ аппаратад болж байгаа. Тэгээд нэг аппарат өгчээсэн гээ ярьж өстэй би л гээсэн гээд. Үгүй яг анхны аппарат ч юм бол минийх шүү дээ. Би турхис гэхдээ нэг аппарат хайсныч лөө те. Аа тэрнээ ч сүул тэрсэн. Нилийн жоохон гэрэл зураг оролцдог байжгаад тэгээд юу нэг хайс сонирхож үзье гээд. Тэгээ тэр нэг ящик авчихсан. Тэгэхдээ айгүй хямдхан би ай юу хуучны мантик камерууд амар үнэтэй байх юм болоо гэж бодсожогоод тэр нэг хуучны барааны дэлгүүр орсон чинь. За 100д тухайч ханш жоохон бага байсан нэг 100 доллар гэдэг чинь цаа ойролцоогоо нэг 150 мянган төгрөг юм уу? Аа. Баяхан борцохгүй. Аж ачаа ажил хийж ирсэн чинь жоохон мөнгө төвчсөн гэхдээ авцсан. Тэгээд жоохон торшиж үзье гэд. Тэгэд нэг юм хэсэг амарсуу. Тэгээд дөрөв өдөрт бол яг ориог ориоч түүс бас ихчмтээ зург их авч ихэлсэн бах гэж уучжаа. Навсан авч ер нь тэг бодож байгаа чинь авч ирсэн. Би ч гэсэн яг уу өөрхөн салбарт л янз янзын туршилтууд хийж үзэл тэгэл яВДаг хэссэн тэгэл. Тө йрийн нөгөө дэр антизэ сателигийн оо фликерийг нилээд инжил юм ингээд олж харчаад яг тэр зургуудыг нь харж ирсэн. Яг энэ хотын байрлалуудын эйгүү нарын деталь татал нөгөө монгол орны алгы холм дүүрд мандан батрыг энэ гээл нөгөө багшинд идэв тий тэр мөр айгуу таалагдтал тэгэхээр яг одоо таны юу яг тэр архитектрийн баримтд гэрэл зураг ингээс тарж ах үед өмнө нь ингээд монгол архитектрууд хэр темир хөө цигллэлээр одоо мэдээж байгаа байх гэхдээ ямар ямар хүмүүс темир хөө зургуудар дагнасан байдаг байсан байх тэгээд юу нэг ингээд хуучны барилга байгууламжийн хотынхоо түүх архитектрийн түүх рүү яаж илүү гүнзгий орох те тэр талаар Тэг юм тэг. Би яг бас нөгөө юу гэр зургуур бас яг оرخтой би бас нөгөө бас нарийн архитектурын гэрэл зур яг ямар царчмтэ бид яадгийг бас мэдтгөөс. Түүөр яг юм барилга баясны зураг авдаг авч үзий гэж урдчихсан. Тэгээд яг авч үзчих хугацаанда ер нь энэ энэ салбарыг яг яад ингэдэж олон судалж үзээд тэгээд яг юм баримтд байх хэрэгтэй бай н барилгыг хутлаа харуулдох хэрэггүй юм бай н тэ. Япот параллел линик боттог нэх хэстэн байна гэдэг нь жоохон мэдчихсэн. А тэрнээс өмнөх бол би жоохон уран сахны маягаар жоохон хэсегзэл ч юм уунг бодгийн жоохон оролт ч юм уу, зохиомжл ч юм уу нэ жоохон тэгж авдаг байсан. А сүүлийн үед юурээс тэгж авах баг болтсон. Зүгээр яг байгагаар навн яг зүг барилга яаж харагдах хэстэ яг тэр их үөрэн л харагтахаар нь авдаг хичээдэг болцсон. Тэгэнгүүт тэгж авдаг байжгаад Монгол дэлээ жоохон өөр автгалцсан. Монгол яаж авдггүй юм арайаа жоохон өөр одоо яг барилга бас яг байж буулн тийм үү. Тэгэхээр энэ барилгын одоо бас өөрийнх нь гоо зүй үйлчмийг яаж харуулах вэ? Тэр нь одоо юу гэдэг юм? Хар цагаан ч үжүүлн, өнгөтэй ч үжүүлн, эсвэл баригцэн ч үжүүлн, муртан ч үжүүлн, мурагдагч үжүүлэлттэй барьж ижүүлн. Тэгэхээр эдрийн яг нэг гоё юуг нь яаж гарах вэ гэдгийг энэ дэр айгу боцдог болсон юм уу? Өмнө нь л яг гоё байрлаг болгохыг шуурал авдаг байсан тий. Тэгэл Автолонгоц яг гоё байсан ч гэсэн бас нэг жоохон ажиглажгаад харсгаад юу нээж агуул зүгээр ингэж бас тэр сал их боддог болчих. Яг үндсэн асуулт руугаа боо орох юм бол анхндаа яг тэр нөгөө тимир хүм айгаар залуучдаа ингээд нийтлээ бас гэрэл зургийн юм ун дээр платформ дор хондсо солилцоо илэрхийлдэг байсан болч бас тэр салбар бас их баг байсан. Тэр үед одоо яг илүү уран сайхны юм усгүй яг баримттай хийх тэр маяг юм ун байсан. Яг энэ син тэгээд өрөөгоо сайхан фэшн ч юм уу те скол ради спорт спорт гэдэг нь зурны төрлүүд аягаар хэддэг гэсэн. Скол жоохон арт талбар гэж ч юм уу те. Тэг юмнууд дээр бисэн архитектурын салбарчсан жоохон баг байсан. Миний мэдхэр бол одоо сайн мэдх бол одоо ариука гэдэг одоо манай бас архитекторын найз үдэг. Тэр мань бас гэрэл зураг бас аягаар сонирхдаг байж таара би хоёр хоорондоо тэр үүрээ сонирхол нийлээ тэр үүрээ бас санал бодлоо одоо одоочсэн юм тэр энэ тага ингл зуралдаа л явчих. Тэгэсэн үүсэл бит энэ бас нэг 19 онд гэрэл архитектурын гэрэл зургийн холбоо гэдээ бас таван архитектор нөлөө нэг тийм холбоо байсан баг. Тэгэ дээ тэрүүрээс өртөө үйл ажиллагаа явуулж чадахгүй юм. Гэтэ одоо яг одоо жоохон идэвхжүүлэх гээд үзээд байна. Эсвэл үеийг эсвэл үеийг яах вэ? Одоо яг болох гэж байгаа нэг архитекторын гэрэл зургийн уралдаан зарлагдсан байгаа шүү дээ. Яг нэг APA тэгээд Хүрээ архитектор гэдэг энэ хоёр байгуул төрийн бас байгуулгаас таа ин нэг гэрэл зураг гэрэл зурагчад архитекторуудын дунд магадгүй сонирхогч идчих бас байгаа хамаарах бах. Тэгэхээр одоо яг сүлийн үеийн ялангуяа одоо энэ дэрэс нас урцагааны асуудал хөндгдөж таарч шүү дээ. Тэгэхээр яг энэ нэг сүлийн үеийн үйл явдлуудыг юу нэл холбоод ярьж хэлцгээе те. Тэгээд орго манд гэсэн бас урцагаанаар магистрийн зэрэгээ яг хийж суулцалж ийсэн би бас дагаад тажид нь Тэгвэр ихнээс. Төврийнхнө хөлийн зөв явж иллээ гэдэг шиг баг явж исэн болохоор аюу сайн мэдээдیں۔ Тэгэхээр одоо яг энэ сүлийн үеий болж байгаа энэ үл явцодыг ерэн сонсогчтой тойллуулъя те. Тийм яг хурээ архитектсгэд бас нөгөө одоо Джон Тав танилцуулах юм бол яг юу ер ихдээ нь Улаанбаатар хотын одоо хуучин байсан барилгаийг те. Одоо айгүй их нураад эхэлж ш, тэрний байр суурь, тэрний үнэт зүйл өвц зүйл гаргаж ирэх гэсэн юм залуучууд мага одоо нэг хвчлэлнээс ТСО-о юу тэгээд манай очоогчсан бас мэдөхөйг очоод тэд нийлээд нэг тийм бас түрийг нэгэн төлөвчлэлтийн түрий бас байгуулах хийсэн. Тэр нь бас нэг 10 хэдэн өдөр юм даа. Тэгээд сая 10 сарын сүүл дээр бид эд нэг юм уралдаан хийх гэж байгаамаа гээд ямар ч соолгодо та эд нэг шүүгч мөгчээр орцох боломж байна уу гэд. Тэхэр нь бодохгүй заахаа эдэр бол яг нэгдүгээр шир одоо энэ санаачлалгын зөв тэ санаачлалгын зөв тэгтээ бидэрсэн бас архитектурын гэрэл зураг гэж бас юм. Дэ тэ бид төр сэр архитектур ингэж зураг засварлах гэдэг авах хэд гэдэг түүхийн архитектурын түүхийн архитектуры өв гэсэн Улаанбаатар хот энэ архитектуры өв гэсэн сэдвтээр тийм ихэд за гэрэл зурагтай бас арай хол те тэгэхээр яг бид нар хамтрат хийя аа бид нарт нэг одоо яг энэ салбарн салбарыг хөгжүүлэх чиглэлийн бос байна танаахын яг үнэт өвөө хамгаалгах чиглэл юм юу байна тэгээд хэдүүлээ айдлын архитектуры хамтрат хийе гэсэн тэр айгуур халахын тий тгий гэв юм хисэн тэгээд жүргийн доторх одоо Ямар гомбайгаар уралдаана яг юу яха чихүү яа шүүхүү яаж олон нийтэд түгээх юм өгөхүү гэдгийг ярилцаж байгаа дундасаа юм гаргаж ба сая 10 28 зарсан баха 10 сара 28-нд зарлаад тэгээд яг хугацаа жоохон баг байсан ч гэсэн аль жэсэн... болох хугацааг хугацаатай байх тусам оролцоо их байх бол үг гэж бодоод нэг сар хагасын хугацаа юм уу зарлсан. Яг хуунц зөриг маань бас яг нийслэлийн нойн өдрөр үргэлжээ Уралдаанаар зарлалаа дуусгах үед одоо яг хараа гоцааг гоцооно орооцсон болохоор нэг бүс 12 давхруу татаад хийсэн. Тэгээд энэ дээр бол яг хаа аль болох одоо зөвхөн одоо яг хаваа бид идэж гисмаста хид хид уралдаанууд цохон байгуулж үзсэн холбоо байгууллагаас өмнө 10 4 дөрвөн оноос оч нийсэлтэнийг хамтарч үйлслэсэн сүүлийн Монголын архитектруудын эвлэлтэд бас нийгэмтэрч хийж үзсэн. Тэгэхэд бол яг хаах гоохон архитектр хүмүүс их орчихгод Цаа оёд ч юм уу залусчих юм. Ашхад тэтгээр энэ удагийн уралдааны бол айллуулгах нь хөө үргөн үрэнд үргэн хүрээнд мэрэгжлийн хүрээнтэй хаалт болох одоо хамгийн гол нь бидний зорилго маань энэ өвийг сурчлах гэрэл зургийн салбарыг сурчлах гэсэн юм гол зорилго байна. Тэгэхээр энийг бусдад танилцуулах. Зөвхөн одоо архитектор хүн гэхээр зөвхөн энэ зүг мэддэг биш. Жирийн иргэн болох нь л зураг авдаг хүн болох нь мэдихсэл болчоод байна. Тэгэхээр энийг айллуулах, дэлгэрүүлэх гэдэг үднэс төгсчснэрийн бүрэлдэхүүн их гэсэн битэр шүхэх юм байна. Өвшөө сан хүмүүсийс уу? Аа сайн уу дотор бас олон талт тарддаг бай. Тэ? Зөвхөн гэр зургч гэхгүй, архитекторч бай, түүхч бай, дизайнч юм уус ч үнэтэ. Ара өөр өөр төрлийн юмс, өөр өөр юм уу дараа шүхэх. Тэрүүрээ тамжуулж одоо эрэг хүртэмчтэй байх талаас нь бод. Олон талын хүмүүсийн үйл бодлоо шигшигцсэн нэг бүтээлүүд нь шалгарна гэдгээр онцлог юм тийм. Одоо миний яг Цэеэр шууд санаж байгаагаар бол Гама агентлогийн эхлбүү ах байсан. Тэгээд 12 ах байсан мэдээж Улаанбаатар хотын үзэн. Тэгээд өөр ямар ямар хүмүүс байсан бэ тийм. Та багшиг байсан. Би байхгүй лөө. Тийм. Туягч байгаа. А тийм хоёр доктор тийм. Тэр одоо өөр Бацориг гэд бас шүтэс ээ во шүтэс гэсэн үг чи. А би тэр нэрийг араа тамигаа автоматаар утчихчихэ. Им бацурэгэд артист гэх юм уу? Шүтэс багшльтай нэг залуу байгаа. Аа. А тэгээд оор чимц юм дулмагэд бас одоогоор жоохон фэшн зураг авах талтай да, контемпрари маягийн стайлтай. А тиймсэ тийм тийм. Цай яг юм байна. Тий чаяагэд байгаа. Тэгээ өөр инэрэл гээд бас нэг охом баа бас фэшн дизайнер гэх юм уу? тэр олонгот жоохон бас юм хотын түүхийн барилга өөрөө аваад тэгээд тэрүүгээр ингээ пост хийгээд гэдэг нэг юм аа нэг хот төвд илгээд тий олд билдинг гэсэн тий ү билд билд тий тэгээд тэр хоёр хоёр хүн байгаад тах шиг байдэг миний анзаарсан байна. тэгэхээр яг энэ багийг яг хоромдоо ярилцаж байгаа гэдэг үүсэлтэй аа тий тэгэхээр яг хувьш хүмүүс ч байна дунд юу хүмүүс ч байна зал хумс ч байглахыг хийж бас насны юм ийж бодсон. Тэгээд гендрийх өвчс бас сайлолох, тус салцад байхыг бас бодсон. Аа. Тэр үзгслэн одоо ицэн байдлаар ингээд шилдэг бүтээлүүд мэдээж олон нийтэд хүрэх бахтай. Тэгэхээр хаана, хизээ ямар байдлаар дийлэгтэх юм бол. Аа. Тэг. Одоо бол яг үзгслэнгийн таллаар бол гацраа хайгаал явьж байна. Гэтэе үзгслэн бол айл болох жоохон одоо үзгслэн дилэгдэг газар дилгмэр байна. Тэ энэ нүс шиш өөр нэг газрын лобби дээр ч юм уу те тийм биш аль болох яг тийм одоо жоохон мэрэгжлийн төвшөнт жоохон юм хийж үзгээд нэжтэй те жоохон юмнд гарсан ч юмж бас нэг цагаан хан дээр гардаг том орон зайтай байгарахдаг гэрэлнчсайтайхан баймаар байна те тэр тийм орон зайг юм хайж байгаа яг тодорхой болоогүй гайгаа судлал хийж байгаа гэсэн таны үд яг зүгээр яг хойгийн зүгээс яг энэ газрууд гон хийдэг бол гэдэг тийм сонголт юу юм тэсэл. Аа, надад бол яг хуучин дээлийг хийж шүү дээ. Юм юу яридаг. Тэгээд зүгээр үгүй мөнгө нь байгаль хайлт зүгээр яг энэ газраа яагаад гоё ишөө гэдэг байнас. Яг хуучин холц зорилго маань гол юм маань бас хөртөөмчтэй байх үеийн нэг үүд төрөлд байна. Тэр нь олон гот хотын төв байхсна мэн. Аа. Хотын төв танаа байж болохгүй хаа за мага дууран зургийн галерей гэдэгтэй хitsuу бах. Аа магадууд зан озар дөрслөхөөрлөгийн хамтдгий бас жоохон дэмдэж магадгүй бах. Зан оз юм үзэж магадгүй бах. Ол сан гэрэж маада хулаан гэрд ихтэй жохон жижиг юм тийм. Тэгэхээр бид нар зурга бас сэдэн бүтээл ирэхээ бас мэддэггүй юм дий. Гэддээсээ хамаарч жаагаад оронзайд дрэ хүмүүсийн оролцоогоо харж ааад шийдэх болов уу гэж бододгоо. Тэгээ нэгээс хоёр газрыг сонгож айлнд нь хийх боломжтой байна. Гэвтээ бас яг аа бас нэг юм Аштаахнаар диглээд үзүүлчмээр байна. Зүгээр бүгдийн юм PVC ундаар наагаад хийчихөө бас арай жоохон. Ямар зург ихээсээ хамаарад тээ хүнд юу үзүүлхээс нь хамаарад. Эл ялгаагүй пивсийн дээр л нат юм билээ тиймээ. Тэгэл фрэгэлгээ л өвчтдээ. Гэхдээ тийм ч зөвс нь бас нөгөө ханман дээр ингээ гоё наагад, бүр том панорам зургууд ингээ яг хүний масштаб нууруулаад томор наагаад. Итнэ залгатаа байсан ч гэсэн тгээ хийхэд бас архитектурын гэрэл зургчаараа өөр харагддаг юм уу. Тгсэн тгсэн. Сайн уу? Тэр इवन баны зург үзсэл бичиж үзэх дээ гэвэл тийм л дээ. Тэр талаас яриач. इवन баны талаар одоо ээ яг аль тартай нидерланд дээр хэргтэй гэхдээ тийм үүш бас барьж байгаа барьж шүү дээ бразил юм уу тийм барьж яг нь нидерланд гэж байна би нидерланд гэж бодсон юм да бразил юм уу барьж шүү дээ живэн ба на яг очиж үдсэн тэгээд шилний цанаас бол өөрөгийг нь харсан хуралт нь орж сууч чадаагүй ярилцлаган дээр н хм тэгээд ер нь би сая ингээд ирчээд бодтолсэн л таа бас үгүй би өөрөө зэтгүүлч хүн бэлэ шүү дээ ер нь тэгэл төр хүмүүс гарч явахт хүлээж ага зөрүүлж ороод тээ нөхрөөс би нэг 2 3 асуулч үүрдэг нутсынхын диктофонтой очиж бичсэн аваал зургийг аваал тэгэл гарах байсан байлээ л тэгэ олнысынхын нөгөө зүлэл ууган тийм байх хэвштэйсэн тэгэ нөгөө нөгөө таласаа нэг юм жохмас буруу ажилласан л одоо харагчч байсан байна л та тэгэт би болохоор яг шифтцар баасд байж байгаа хад нөгөө мана герман танилцсан авахгүй байхгүй шүүтгарт бас архитектор батертн гэдэг бат эрдэнэх намаа тэгсэн баггүй. Зүр нь дүнчээ яг бас even бааны үзлэн болж байгааг мэдээгүй. Зүр mm -hmm. нац ин витро юм музей бед тийш өнөөс чи ойрхон чи заавал очиж mm үзэх хэрэгтэй шүү. -hmm. Баас байх нь бол энэ. recommendation хийсэн. Тэгээд очисон чи яг even баан явчихсан л та. Санаандгүй таарсан учраас тийм ер нь санаандгүй. Эхний mm -hmm. өдөр ч юм болхолоо яг ингээд бит хоёр таван цагт очиод найцтай байгаа. Тэт чи амар том юм нөө юу шттэ. Хотхош тэ. Mm тэ тий -hmm. дууур ингээд явж байгаа таван цагт за гайгүй нэг нэг 7 цаг тааталвүлгүүдэн музейг нэж удаад тэр нөгөө цааг орно харах хоолцгоо гэсэн мэл нөгөө хотхноо үзээ тойрч явж аваад буцаад ирсэн чинь яг 6 цаг болтой байхгүй. Тэгээ заа орох гэсэн чиг 6 цаг таадаг. Тэгсэн чинь нөгөө зүгээр зүгээр манах маргааш үздэглэнгэнэ тий тэр үед ирээрээ гэжсэн байна. Тэгээд юу нэгэл бүх юм цаанасаа яг тэр 20 баны үздэглэнгэнэ хэлтэн дээр очих тэр шалтгаан л байсан байлээ л гэж би хараад байна л да. А хэрвээ тэр музейг үздсэн бол би дахиж я уучсог ин үзэх гээд очихгүй байхгүй бас үгэтлээс тий. Тэгээвэн бааны дигэдэлт бол гоё юусан. Нийтдээ 2 давхар 4 заалтанд дилгэцсэн тэгээд бааны дюнатик тоник том 3 проект. Юунад мал яг нь нөгөө Европ хүмүүс тэр одоо нэг хятад ажилласан процесс гэх юм үү те. Тэгээ өөрөө тэгээ дээрэс нь тэр жижиг хотуудын тэр нэг юм бас хууч нь өөр өөр өнг төрхө оссон тийм хуучны шаврын барилгууч гэдэг юм уу тиймэрхүү юмнууд дээр нилийн ажилтдаг гэрэл зураг чинь байх шиг л надад санагдчихэжтэй тэгээд дараа тунаар ордос отод дий төсөл хийсэн гэдэг шүү дээ тэр нь ордосцо ордосцо төсөл авив бий дээр таамтарч яасан шүү дээ Evenbane болохлээр нөгөө Jules Schulmenitte бол хэрцүүлэхэд бол хэн болохлээр Evenbane бол зүгээр момент архи дэктораар яваад байгаа тийм. Гэтэе ерөөхдөө нэг юм судлалч нар бас яваад байгаа. Аа шүлэмтэн ч юм бол яг модерн гэрэл зураг юм гоож штэ тийм. Ер нь одоо яг хууйн орн сууц гэх юм уу бас давхар. Шүлэм нь бол илүү одоо нэг том өргөний форматаар хайсаара авдаг тийм. Тим болохлээр яг яг юм нөхөрт болохлээр мэдээж нөгөө юм. Асар их том зургнууд байгаа. Аа тийм яг гэрэлт зураг гэд хараад үзэхлээр нөгөө талаасаа гэхдээ зөв юм. Момент архитектур л байгаа даа байхгүй тийм л надад зөв юм. Тийм тийм. Ер нь бол яг оо нүуний гэнц онцлог нь бас тгээ зөвхөн яг барилга авах биш тэр орчин агууч холгон тэр орчинд тэр барилгын орчинд хүмүүс яаж байна гэдгийг яг харуулгах гэж ород байгаа юм шиг. Яг тэгэхээр мэдээж барилга яаж ут хүн байх хэрэгтэй хүн амьдрах хэрэгтэй хүн хөдөлж байгаа учраас тэр нь хоорондоо яаж уялдаж байгаа гэдэг асуудал тэг шууд гэсэн ирүү хоорондоо хэрнээ ийдэж байгааг үү гэдэг талыг харуулгах гэж өртөө. Тийм. Тэмэл юм шиг гэж би ойлгов. Аа, шүлмэн нь бол заа яг нэг талаараа ийм арилжааны юм айгуу хийсэн. Одоо арилжааны гэрэл зураг гэх юм уу одоо тухайн үед одоо одоо одоогор бол манай маркетингийн зураг гэх юм уу тийм. Ийм сэтгүүлийн юм, хаусны борлуулалтын, ийм скол лаглаг архитекторуудын, модерн архитекторуудын бүтээлүүдийн сэтгүүл тэмдэглэлч мэд юм уу тийм. Тэм их хүн арилжааны зураг айгуу хийсэн. Аа, тэгтээ тэр үгээрээ бас ийм Тус комментарийг хэссэлдэж юм жоон тавйлцтай зургандаг их авдаг ус үү яг юм. Тийм ларс мармотер. Тийм ларс мармотер яг ийм л байх хэстэй, тийм л байх хэстэй. Хүмүүс нь чисэн ярьж байхдаа ингээл юм жүжиглэлттэй гэдэм юм тийм. Тийм. Гэтэе яг хоо зөвхөн төрсөн шүүлмэн нь зөвхөн Америк л төлөөлж байгаа юм л та. Тэгэл өөр бол зөндөө зөндөө талааг архитектур фотографтой байвал шүү дээ эсвэл Франц инженер зэрэг зургчин эмхтэй зэрэг зургчинг онлайн хараадаг. Би нэгтгэд бас аягүй зургчин байдаг. Тэгтээ бас бүтээлүүд нь бас тийм их биш. Тэгтээ үсэгсгэн ил үзэх хэрэгтэй юм шиг байна. Тэгэхээр сүүлийн үед ногоо нэг урцааны асуудлууд дээр зург ах нүлээн. А очоор ах. Хүмүүстэй хамтраад энэ талаар ус нүлээн тэмцэж байна л да. Тэгээд Facebook дээр хүртэл нөгөө ган зөрөх юм аа нэг урцагааны посттон дээр тийм бас номоо мазарал тэрүгээр хэсэлэл явьчихлаа байлээ гэл гоё байд царсаж харагдаж ах шиг басна тэгэхээр ер нь энэ урцагааны барилгын талаар тоо хоёр бол хоёулаа энтэй аа яг л холбоотой байдаг хөөх гэж гэрэл зураг яра нөхөнд архитектор аа тэр энэ үндсийг хэдүүлээ сонсож байгаа хүмүүсд тийм хүн болгоо янз янз ойлголттой байгаа гэхдээ тэр болгоныг мэдээж хүндлэхэн зүг тийм хүн болгоны үзэл гэхдээ ягаад энэ барилгыг хадгалж хамгаалж авч үлдэх ёстой юм бэ гэдэг талаас хэдүүлээрээ Мм. Дээ. Та ер нь бол яг хуу би бол яг хуу ингэж боддог л то оо яг хуу манай энэ архитектурын салбар бол бас энэ цаг зэлд ороод яг үнэ цэнэ л ягхан хайцсан юм уу гэж хардаж байгаа. Аа тэгээд тэрнийхэн эсрэг одоо ажиллаж байгаа хүмүүс нь ч баг тий үнц нь одоо энэ чинь одоо ингээд альва салбарт бас нөгөө үнцнийг нүс өчөж идэг бас нэг юмнууд байх хэрэгтэй шүү дээ тий бүтээлүүчүүд юм уу тий эсвэл одоо судалгаанууд шүү дээмүү. Тийм бол мангальтай айгүй баг л хийж чинь л да. Аа, тэрүүгээрээ яг хуу бидний одоо судалгаагуу байгаа шалтгаан трийг одоо анзаарахгүй байгаа энэ нийгэмд амьдэрж байгаа болохоор нураагалаа л энэ л да. Аа, хэрвээ энэ ингээд үн цэнтэй тодорхойлттой хүмүүс болгонд ингээд адилхан нэг юмэдлэг бүүтэрсэн бол ингэж хандхanч гэсэн үг болох юм татар эжүүлэг хэзээгэл урт цагаан бол яг тацгалахтх ство гэдгээр нэгдүгээр түүхэн гоодамж байна тий 2 дугаар урт цагаан өөрөө байна тэ өөрхөн архитектур гуравт нь одоо тэр хүний хийсэн одоо Улаанбаатарын түүхэн тий дахур бас Улаанбаатарын түүхэн харилжааны юм хоршолуудын түүхэн дэрэсн тэр архитектрийн түүхэн тэнгуү тэр архитектрийн түүхээс гадна бас энэ дахур одын болорс урлын их сургуулийн түүхэн архитектри одоо тэр дан би нэг гоц нь бол одоо Монголын архитектруудын эвлэлд байгуулсан тэрээс нь шүтээсийн одоо факультет мюси амгийн анхны Монголын одоо архитектруудын факультет нэг жисэн хүн нэг тгээ дээрээс нь багш сургал хүмүүж л тэрээсээ бүтээлтэй хүм тээ тгээд ирэхэд тэр хүний нэг талаас хүн талаас нь бол айгу хийсэн гавьтай нэг мөнхгүй аа хоёрдугаар эн нэг тун гурав дахьт бол тийм багт. Тэгэхээр бидтрийн энэ нэгдүгээрт бидтрийн түүхээ харуулах гэж байна. Түүхэн голэмж гэдгээ, сурчлалтад танилцуул мэд익 хэрэгтэй юм байна. Тэрний онцлогууд юм. Тэрний онцлог таарсан одоо сурчлах одоо бусад юмудаа айгүйсэйх юм. Одоо түүхэн талаас нь ч юм уу тий. Одоо үүл явдлаа ямар юм бос. Тэрийг аа ингэдэг нэг одоо сурчлагын одоо Сүхбаатар ингэдэг ингэж энэ байшин дээр дэрчсэн амьдарчсэн гэдэгтэй айдлын яг тэр түүхэн үндэсний гаргаж ирэх тийм уран бүтээлийн юм тус их л хэрэгтэй таахгүй. Хоёрдугаар удаа тэр Улаанбаатар бас өөрө трийг мэдээ, трийг хадгалж хамгаалаа, зөв зөхөс түүмүүд одоо ажиллагаагаа хийгээд байвал ийм байдал төрөхгүй байхгүй. Нийслийн өмч гэж. Тийм, нийслийн өмч. Тэгэхээр манай нийслэлчрэй бай, асуудал бай, манай салбарч асуудал бай, тийм, манай уус орч асуудал. Тэгэхээр бүх газ заамаар асуудалтай болохоо Одоо мидг код нүраачлаа тийм нураага ногоон байгууламж хийжлээ гэдэг өнөөдөр манай архитект туяа гэдэг архитекттэй их бас айгуу гоё поинтыг харуулсан мэлээ. За нураач чи ногоон байгууламж шүү чи арт нь юу гөвөл тийм яг урцаганы ард бас өндөр байшингууд байгаа шүү тийм ямар ч орчмог яг л тэм орчмон болно шүү. Тэгэхээр урцаганы нэг талараа тэр гудамжийг зааглаад эцсийн замраагүй орчныг зааглаж их цэгцтэй байлгаад тийм нэг талараа Яг шурман талаараа урт гэдгээрээ хаагаад байна. Нэг тэгээ өөрө хичнээн интерж гэмтсэн ч гэсэн бас тэр ариун гудмыг хаагаад байна шээ. Ариун тэр одоо хүн дэйлгүй орон суус зөндөө байна те. Тэгээ тэрний орчныг хааж байна. Тийм байна. Өөрөөр хааж байна те. Урт тал нь юу байна? Бас нэг юм зурсан байна те. Хүний хөдөлгөөнийг бас ингэ. Тэгэхээр тэр байхгүй бол ч заа оронд ногоон байгууламж арийн юмуд нь тэр үрч хүн зугаална явна. Архашгаар харахаар ямар байна? Тэр талын бас аагүй юм тухай point бас харж л байна. За нураач тэгээд юу гэх юм яах вэ? Тэгээ. Сая нөгөө social дээр нөгөө Edo гэдэг дизайнер аах бас нэг гоё гоё хөлтвруудаа аагүй явуулаад хүмүүсийн дунд ахсан. Аагүй яргэдэт хэлсэн ч гэдэг тийм. Тэрэн дээр тийм яах вэ? Ер нь бол яах вэ? Ингээд энэ бол одоо нэг юм одоо югдийн бас манад юм хожуу илэрч байгаа юмнууд гэс үг багхгүй. Одоо югдийн би гэхээр эн нэг одоо хуучны байрлалыг сан сэргэн засварлаад дахин ингэж одоо юу гэдэг чиг хаалга станц байсан юмыг одоо үрэлж цархлах станцараа ажиллах боломжгүй бохоо. Ягаад тэгэхээр тоног эд анги нь хуучирцсан те одоо магадгүй нэгдүгээр цархлах станцыг нураага идсэн шүү дээ. Тэ. Тэрийг одоо нураагагүй бид нар байсан бол яг тоног ашиглахгүй байсан гэсэн тэрэнд одоо өөр зөвлөлтийн өөрчлөлт өөр ямар ч хэмжээний одоо төсөл хийж болохгүй байхгүй. Ялангуяа олон ус юм. Тийм олон ус. Тэгэхээр энэ бол энэ инцит бол одоо яг хүмүүс дэлхий дээр нээс л ингэдэг нэг гоо дийлэнх масс маань бол заа ингээд хуучин ашиглахдаггүй орно заа дахиж идэвчүүлхээнт бол хүмүүсийг татхын тулд уралгаар дамжуулж юм уу те ямар нэг юм нийтийн олон нийтийн харилцааг үүсгэдэг тийм юм дээр зөв үльтийг сонгож шигээд байгаа байхгүй. Тийм болохоор яг хуу ядгийн ярс нэг талаараа бас зүг яг тэгэхээр энэ цаана зур байх үзэ байх те тэр урт цагаан байх нүүгэр яг хуу бүрэн хэмжээний арт стресс байж болно ботон. А тиймээ тэ, тэнд бас үүр бас юу гэж болох юм тий. Тэ. Mm -hmm. Тэрийг бас ботголж өстөх байхгүй тий. Анхандаач уу бас ингэ суурштын гол юм байсан. Уул нь бол одоо ингэл нөгөө Батултын уйд тий. Батултын уйд нөгөө гэрэлтх гол юм хийгээдсэн тий. Ясэн дээр тэнд хийв. Тэнд хийх өстөйсөн байхгүй. Тэр сууршны гол юмд та хийсэн. Тэрхгүй үйнэр... хаа өсөн одоо энэ хөөхтийн 100 гин тэр зам дагууд байсан. Баахан сөөх, бутнуутын бүгдийн тариад яг он зам болгоо. Баахан талбай цэнтэлж аянгуута ур алга болцсон. Тэрний ашиглан ч юм байхгүй бахар идэж яг годомчныуд болж ин гэтээ зам талбайгаа хаагад хэж болохгүй. Тэр ч тэргүүт энэ зориултын го замгуу тим годомч юм өргөн юм байхад орон сууцны төнд онц тест тим хийх нь бас бас нөтө болоогүй юм байна, хавхгүй. Гэтээ яг нэг хэсэг миний санаанд хэлж удах юм бай. Урт цагаанч нэг машинь явахаас өмнө юу исе. Тэг журчны годомч гэдэг нэрэ дахиж сэргээс шүү дээ. 2002 он сэргээсэн юм. Сэргээгээд Тэнгүүтэн нэг бас нөгөө яг Ирээний нөгөө гудамжны нэг ядаргат нэг заваангэрлэнүүд яваачаад чимгэлсэн багхгүй юу. Аа. Яг тэр үуч. Тэгэл тэр үуч мас харч чаад энэ ч Монголын жуулчны гудамж штэ ингээ харах лэрчээ тэр чинь нэг юм ямар ч сэтгэлгүй анханасаа тгийж хандчихсан хандлага л байгаа байхгүй юу. Тэгэ ер нь бол яг хамын голн энэ хот тухайн уеэсээгоос жуулчин гэд нэр өгөх юм ямар үнцэнтэйг гудамж гэдгэн угаасаа мэдсэн мэс юм багх мийтсэн болохоор ямар түүх халдлт лөө мийтсэн дараачийн хүмүүс нь гарж ирэхдээ трийг анзаарахгүй нурахад хашхилахгүй байдаг байхгүй. Hmm. Буул нь үндсэн бодлого нь ингээд одоо чсэн байгаа нэрээр голэмжтнийх нь нэр түүхсүүгаараа байна. Гэхдээ одоо трийг хийж чадахгүй ийх энэ бол энд нэг юм олон юм олон мэдээлэлс ингэсэн тасраад байгаа байхгүй одоо жишээ нь юу гэдэг би болоод ингэ зурэг авч байгаа гүвгийн тоог матбад хүмүүс монгол хэлний багш болчихлаг гэж тэдний зориг тэдний хаашиг чиглэж байгааг мэдхгүй шүү дээ тийм ихэрснэ Гүвгийн нэг юм ороод ирэнгээ тэрийг өөдрөд таваарах бодлого мэдхгүй тэгээ солигддож барьж байгаа юм бог юм нэг намын холбоотой болсон гэх амир юу н гол асуудлын юу нь бол да яг нь иймэрхүүл байдалтай байна л та тэгээ сай ч гэсэн бас би сайхан хэд хоногийн өмнө нэг гоо жишээ татгаад Одоо ингээд хуучны одоо Туркийн одоо архитектурын бэнал дээр Туркийн бас павильоног аггүй тийм онцгой дурдаад байгаа байхгүй тэр нь юугаар болсан бэ гэх юм чинь төрхчлэл яг нь дулаан хөн орв тэнгуүтэй амар олон хэмжээний юм хаалцтай одоо бассейнуд байгаа байхгүй ашиглаж чадахгүй тий тэгэл нэг юм ашиглал байдаг тэгээ нүуд тоног төхөөрөмжнүүд нь хуучирсан дахиад яах гэв гэх юм өнөсөр юм Тэнгүү дахиад тэр их олон нийтийнг одоо хурлын семинар хийдик тэр том атлахста басын гэдэг чинь бол энэ том задгай орон заа шүү дээ байдлаа дотогролгох усньш тэр тэр заг өөрөө ашиглаж явуу гэж болохгүй хурлын тайнгэмэж болж гон конференс кино театр хийж болж байна те басын доош гонийг нь ашиглаад тиймэрхүү хэмжээний өрөөг гарга даагүй уу тийм юу уус юм тэр нь ч гэсэн ирээдүйн модерн сэдвүн ч гэсэн уугаса ирээдүйн лаборатори гэсэн нэртэйгэрлээм билүү тэгэхэр тэлхийн архитектурчсан хайшаа чиглээд тэн гэдэг нь угаса хэн болох юм хийгээд байна гэрлийн эрэмбэ тийм эхэлсэн таахгүй. Бид нар жаахан хоцролттай. Тийм, хоцролттой байна. Гэтэе яг өнөөдөр одоо хүн одоо хэн болох вэ гэдэг утаагүй баймаар байна. Тэ нийгмийн юу байнад. Архитекторчисэн бас айдлхан. Ирээдүйг л харж авах хэрэгтэй таахгүй. Түүнээс бол яг өнөөдрийн энэ байдалтай. Аа. Тулаад явж байна гэж байна. Яг энэ таа дагуу дах гэхэд бас асуулт гарч ирх гээд лээ. Зайхан Монголд бол энэ уурцаганы нураа байх гэж байна. Байгалийн төв юм музей нураачлаа. Тийм. Харин хоёр тах айдлхан барилгын нийгмийн цэцгийн их сургуулийн нура Хоёр лө өнгөрсөн жил л метаполизмын капсул капсул таурыг гөрөөсөн шүү дээ Токиод тийм. Энийх тухай бас дахиад яривч. Аа капсул яг тэр бол нөгөө хин оо бас нэрийг марцчихлаа. Тэр бас яг юм Японы бас нөгөө одоо Кензо Танга итэр шиг нileen тийм одоо метрополизмыг одоо метрополизмыг үүсгэн байгуулчих Кензаа хинчилээ. Нэрийг марцчих. Тэрний ямар ч үсэн бас л одоо дэлхийн 2 дугаар данд одоо Япончууд хааша явх вэ гэдэг бид нар ч хэлсэн багтай ихсэн ус төс Япончууд одоо дэлхийн наран нэг сантиметр доошож ивж байгаа утагх гоо тэтин жилийн дараа юу ч болно ингээл газар доогоор хогоо ингэ төржин ингэж яаж ингэ газар доогоор байгуулалт хийх нэгэл жоохан бахт гэсэн ярьдаг ус хог Тэгвэл тэр нь бол яг яхаар го 60-аад оны дэлхийн 2-р зайны дараа бол угаасаа тийм болсон. Гуус амар нөгөө бөмбөгдөдэйсэн олон улсын хөрнгө оролцоод амар их орж ирсэн. Тэгэхээр ирээдүйн одоо тэр Японы архитектур оо амдэрлийн химаиг ямар хө чиглэлд явах уу гэдэг нь ууса шинээр тодорхойлогдчихсан баг. Тэгэхээр тэр бүлэгмиг одоо тэр бүлэгэнд одоо төвшүүлсэн нэг санааных нь гол юм тэр биш бохоо. Одоо үлгэрийн гимэр юм шиг хүн болхон одоо юм жижиг орн зай өөрийнхөө юм сансрын хөлөгт байгаа юм шиг тийм орн зай махадгүй болно. Тэрний гол төлөөлөл бол тэр капсул юм даа. Тэгээд яг нь зөндөө маргаж маргаж агаал яг байршлаасаа одоо ямар ч хэлсэн тэр одоо нэг токийн бас мэдээж одоо нөгөө архитектурын соёлын өв болж байгаа. Тэнгүү тэрийг одоо нураахын зөндөө юм болж байгаа. Гэтэл би өмнөө сонссноор бол яг нь нурааж байгаа ч гэсэн өөр газар яг тэр үүгээрээ дахи шинээр хийх юм. А одоо зөөгөөд байршлыг нь өөрчлөх юм тийг гэж ойлгосон. Гэтэе аль бай юм ингээд өөр өөрийнхөө байршил дээрээ байжж л үнц юм байдаг. Тэгэхээр ямар ч юм ийг одоо сэргээн засварлаад зөөгд бол ямар ч үнц инахгүй. Одоо урцаганы өөр газар аваачи тавьчихаар урцаган бол чадахгүй. Тэ? Хоёр урцагаан тавих юм уу? Сквот тавих юм тий. Тэгэхээр хизээч дахиж тийм тавтагшгүй юм болж байгаа юм байна уу? Одоо жишээ нь яг хаа дахиад зүгээр сонирхолтой гэж мага тусаа. Дисавуд яг нэг баа хаос зургуулийг өччихөж үтчихэд. Зургуулийн ажууд нөгөө мастер барилгаудгээд одоо яг дайман уран битэлч амтчихээс юм дөрөнгө аппартно того штэ. Мх. хаасан тийе. Тэгтээ тийч бол нэг архитектор хүн гэдэг мэд н архитектурын тухай мэдхгүй хүн ингээд орох юм бол тийе. Энийг үүсгэх нь юу нэг гоё юм гэж химээ хилмэр хүмүүс واخхой ерэн зөвөр тэр барилга өөр. Орох юу ч واخхой. Зүгэл хаос орно цаа. Тэг ил тэрний зөвөр өнгөний шийдэл тийе. Өнгөнүүд байгаа юм өөрөвч واخхой. Ямар ширээ сарлах ч واخхой. Тэг ил хаос. Зөв үү тийче. Вандеррохи тийе. Мохоли и дээр амьдэрч, Кандисский амьдэрч байгаа гэдгээр л тэр ЮНЕСКОгийн соёлын өвдөнд бүртгэттэй л ингээд тэр хамгийн гоёын тэмцэн нэг давхцарт үүсгэленгээ гарддаг хоёр давхцарт өөрсдөө амьдртай л тийм мастер планудаа төвчө ханилцуулдаг байсан тийм дөрүн л хоорондоо хамааралтай уран бүтээлчтэй барилга байгаа юм. Тийм тийм яг хуу энэ бас яг нэг дэлхийд дерч нэг одоо нэг модерн одоо мувмент буюу нэг хөдөлгөөн тийм Тэр их гол яг нөгөө хийхсэн цигч нь яг тэндээс байгаа аахгүй баа ус уусан хэн болхонд зөвхөн баа уусан зөвхөн германий бащнар өчтэй доуч байна уу шулцаар байна уу нидерланд шулцаанд байна уу тэгэл янз янз дээ уран бүтээлтэн дотор ороод хамгийн шилдэгүүдийг ингэж цоглуулалаа тэ тэнд нь бащлуулалаа юм уудын яг ал оюудын шинэ арга барил яагаад тэргүүр аяг онцлогтой болоод тэр н одоо дэлхийн даяараа төгсөн гэдгээр одоо тэгтээ тедэрч нь бас ингэж шинийг хийж байгаа мөртлөө чиний юм шиг харагдаад байгаа тий. чиний хийж байгаа мөрчлө төрчин уламжлалт юмнууд бүгд юм байгаа аахгүй. одоо жишээ нь ингээд зураач мураач таран ингээд юм фото зураг ч юм уу байшин барилганд бүгд дан уламжлалаас авсан. тэгэхээр бид нар цоо шинийн бүтээхгүй ч гэсэн энэ уламжлалт үхээсээ байгаль нэг юм авч керамила тэриг дүүрээ ажилгаж эрэө өөрчилж хэлбэр дүрс хэрэглэгийг нь өөрчилж лээ. тэгэхээр энэ бол угс салшгүй. аа тэгтээ энд бас нөгөө хамгийн гол юм нөгөө дэлхийн 1-р дайны дараах нэг асуудал ярьж байгаа шүү дээ тий. энэ чинь одоо баа ус байгуулагдаж байгаа юм Тэгэхээр энэ дэлхийн 1-р дай гэдэг чинь өөр ямар муухай аюултай тийм ямар муухай хорсонтай хүний найргуу тим байх уу гэдгийг угас мэдчих. Тэгэхээр энэ хүн болхон одоо шинийг амьдлаа шинээр үсэх гэж шүү дээ. Ус орон тий гөрөн амьдлаа шинээр эхэлж байгаа болохоор тэр мөмнөд гарч эхэлэхэд найгууд юм давуу тал булсан гэж харагдав. Одоо магадгүй тэгэл тхийн 2-р дай гэсэн пост модерн гэсэн бас аюул хчтэй байж ирсэн шүү дээ. Буцаал моддернөө үүсгээл тий. Тэгэхээр яг хуу тэр талаас нь бол яг хуу дээрээс нь тэр чин зөвхөн тэр германдач юм уу тэр орчон доош энэ тинд очоод барилга барьсан туршлахтай энэ тинд одоо аанал юу ээ дээ тэ тэрийг гаргасан хүмүүс болохоор ийм цогцнээд чуулган бохоггүй одоо манайхаар бол одоо юу гэдэг чимэдгэн одоо юу барьсан бол тэ бахт өөрөөг нь хин барьсан чайшаага хин юугаа барьсан тэ ур цагаан юу хин барьсан гэдэг нэгдсэн ийм одоо төлөөлөлдөө шүүх тохон цаг үеийг төлөөс элитүүдиг төлөөсөн тийм барилгод байгаа учраас одоо тийм санаачлал хийж байгаа н санаачлал гэсэн тийм аахгүй юу нийлээд хэдүүлээ нэг юм жишээ хийя тий жишээ хэрэгэд нэг амдэрлий хиймэг хийх яхаар мээ бүгд голхон өөр өрснийхэн сдэв өөр өрснийхэн боломж одоо юу гэдэг нь үйл дүрлийн юм уу цайг өгөрч ордж байгаа ч тийхэн үринд бүгд өөр өрсөнөж байгаа а тэгэхээр би бол яг монглын одоо яг энэ архитектур та одоо чимэнт 30 нуу хишигтгой чүн уу дайбин 30 нуу орсос сурсан ч гэсэн тедэрт бол дэхөө дайны дараахын үед хоёрдугаар дайны дараах үе сурсан чсэн тэд нар тийм модерн юм хөсөлж орлого бол байсан. Одоо юу гэдэг юм багантай байж иймэрг үн тэ. Ийм цэцэг навч уусан байж иймэрг үн бидтрийн бидтрийн эдин зэс цэцэг навч хийнэ гэдэг чинь мөнгө واخхгүй тэ эдин зэс диний хийч чимглэл واخхгүй. Тэгэхээр яг модерн хэрэг төрүү юм чинь гол хямдхан байх хэрэгтэй хэрэглээтэй байх хэрэгтэй. Хямдхан байхс. Яг энэ нь уусаа байсан тэр үеэрэж байлдсан баг. Тийм болохоор яа манай дүнгийнэрж ирсэн энэ архитекторуд маань ч гэсэн тийм бодолтой байсан баг. Ягаад тэгэхээр бас тийм байсан ч гэсэн бас бидэрт модерн хэвхтэ бас энийг хэвхтэ яаж уламжлаа авч үлдэх вэ? Тэ уламжлаа яаж гаргах вэ гэдэг юм. Маш ариг их батсан. Өөр жишээнд урт цагаан нүдтэй. Урт цагаан байна. Улаанбаатар зошид буудл байна, тэ. Өөр одоо Цимэдгийн улаанбаатар музей бол бас музейг нэ зошид буудл бол бас л яг урт цагаан шиг бүтэл юм аахгүй. Сая дэж засаад ямар муухай болгочих вэ, тийм. Одоо тэр чинээ одоо тийм зэрэг. Одоо энэ дээр ч одоо одоо бүдүүлгэр хэлэх юм бол одоо Монголд одоо нуснаа гээд байгаа байхгүй тийм. Одоо барилга дээр нус юм бааснаа гээд байгаа байхгүй. Энэ бол одоо юу гэдгийг өөрснийхөө соёлгүй байгагийг нь л шээх байхгүй. Хүнийг одоо ямар нэг юм хийхэд буудахад тийм хүний зургийг зургийг авсан ч гэсэн ашиглсан ч гэсэн гроблч болох уу, юм биччих болох уу, яах уу гэдэгсэн ямар чсэн цохоочч ус навх лс тэгэхгүй эсвэл ямар нэгэн байгуулгаасны юм чвч хөрлийн навх лс. А ерөө өөрсдөө дур мэдчих хийж байгаа бол тэр юуроос бол одоо зэрлэгнүү юм тий. Тимэрх хөл хандлахтай ба шүү тий. А Улаанбаатар цочтууд л гэдгийгсэн нэг яраа гээ яраа явах нэг бодол орж ирээд а одоо энэ манай хотын барилгын төөхийг ярахаар ингээд зөвлөлтэй манай ордуур шитдэн тусламжаар Тэгээд зүүн Европ юм айгу олон орны туссан зарвэрсан барилгууд байдаг. Тэгээд ерөнхийдөө нэг юм нийтлэг хүмүүст ойлгох ойлголт нь за ихтлгөөрэй Улаанбаатар төвшөд бодлоо хэтууд барьцсан гээл тэг. Тэгээд нөгөө яг нөгөө нэг юм зураг төслийн гаргасан архитектор хүний нэр нь орхигдоод тэг. Эндс нь ядаж монгол хүн нь ядаж загварыг гаргацсан. Тэгээд нэг хүн хүчин тутад яг оо ингээд нэг нэмэлт хүчрээтлэр ингээд барилгын ажилтцад аваачраад ингээд бас барьсан гэдэг ойлголтыг ингээд нэг албаар илүү одоо бид нөөсдөл юу хийж чадахгүй тийм юу хийж чадахгүй гэдэг юм мессеж өгөхөөр тийм юм ойлголт одоо ч гэсэн яваад байгаа юм шиг санагдаж байна. Гэвч тэ одоо ингээд бодоод үзвэнэ. Тэ тренд өргөттөл л шүү дээ. Өгч гсэн одоо ингээд юу гэдэг одоо тэр тухайн үед одоо хүрээгийн үед тийм Монгол хонгол хизээч барилга барьж байгаагүйг баг. Одоо тоосуг хийч мэдхгүй. Би яг моо жам ч юм уу туслах одоо тэр хэцүүдийн үнддор гэж. Тэгэхээр бидэрт бол энэ барилгын материал ч юм уу барилгын юм хийхэд бол амар их учир тутагталтай боловсрууч байхгүй. За, base-с нэг хоёр, хоёр гурван, тэгээ муу жан одоо одоо юг гэдэг нь сэлбэрч юм уу те. Тэгм хүмүүс бийх юм ба мэдээж base-н л баг. Тэгтээ зэ нэри мิจгүүчсэн а тоосыг бид нэр бидэхгүй. Баран дээвэр хийж митэхгүй. Тэ тээр будын одоо шасны барилгыг байгууламж нийл гоёл юм шүү дээ. Тэнд бол яг л зурдаг байсан байх бах. За, нэг сэлбэр хийдэг байсан болох бах те. Хамгийн гол нь тэрийг одоо тэр түүхий хийдэг бүрдүүдийг зааж хийв бас митэхгүй. Тэр нь ч нэг хятадуудаар юм л. Тэнгүүтэн хамаг нөхөр хятаудаа гаргаад төрчин Mongol оромчин юу ч болцохгүй. Тэ шинэ амьдрал эхлэх гэдэг, байшин оромж нэг амьдралны соёлын холсгал болох гэдэг байхгүй. Тэнгүүсэн Оростоо угасаа угасаа Оростоо нийлжсэн. Тэгээ Оросын Билэн зургуудаарч юм уу, тэ энэ одоо Ленин клуб байна. Энэ хууч анхны Орон сууц нь одоо сайн нөрөгэй ирсэн, тэ талбайн төвшүүд ингээд хөшөөд ингээд тэр байна. Тэгээд энэ нэг нахнаамын байр марч байх тээ. Эдгэрч нь бол ер нь дандаа юм бэлэн одоо тухайн үеийн одоо 20-р оны үеийг бадилж байгаа байхгүй. Тэгтээ тэр нь бас Орстон до конструктивизм гэдэг нэлийн одоо Орсд төгж исэн бас их бас лаг одоо урсгал гэх юм уу. Тэгтээ бас адилхан нэрнээ өөр болгосоо адилхан модерн л байхгүй. Аа. Тим юм юу нь тийсэн. Тэгтээ одоо тээр тэр үеийн их чсэн бид нар бас ингэ сурч лвал одоо конструктивизмын уу зөвхөн модерн эсвэл конструктивизмын муусгалаар хийсэн байрлуулгад бол байна. Киноөндөр мөлдөр гээд ялан стан байрлуулгад өнөч энэ юм уу надад. Бид чинь надад л тэр төхөөгийн юм юм бид. Хөөчмиг л баяхгүй те. Тэгээ нарийнхан уурц зонх юм, нарийнхан юм хэрэглээтэй юм юу гэмт учна. Багаах. Тэрийг бид чинь ашиглалс те. Амигийн гол нь тэрийг судлаж мэдх те. Тэрний төхөө одоо ингээ байнг ингээ ярьж яхад хүм болгонг ингээ ярьж яхаа бид ижил тэн чинь хүрэн шүд те. Тэр тийм байхгүй. Яг бид нар ингээд ерөнхийдөө ингээ мэддэг боловч Яг энэ юм судлаагаар гаргаад ирсэн юм байна. Юу хэрэгтэй ингэж яриад амын яриагаар, юу хэрэгтэй уншсан гэсэн үгнүүд юм уу таадыг дүрмэд өгч байгаа болохоос биш. Яг ингээд нэг юм шийдэх ухаанараа ч юм уу нотлоод ч юм уу гаргаад ирсэн бол байхгүй. Тэгэхээр энийг баримчлуулах болчихдог байхгүй тий. Үн сэний гарахын тулд. Тэгэхээр иймэрхүү юмнууд байдаг учраас яг уу тэгэл. Илүү их сайн мэдгэл өстэй юм шиг байгаа юм л даа. Хамгийн хөөрхөн хөрхөнч багхв те хамгийн мондгон тэгээ чимээгүй байж байгаа байшингад нурангуутай яг айдлах бас байсан борчод байгаа шүү те тагнуулын барь тимжи өстэй те таяр ча янгуута талын мэрсэн шүү те талын бариад өчсөн штт тэр тав хоёрын зүгээс те ер нь бац зэрэг авахын үед ингээд яг гадн татнаас яг хөндөлдөг одоо тийм турта архитекторууд за мөн юм өөрмөц архитектертэй барилгуудыг нэрлээч те тэгэд таны үед тэн тний дара дараг асвалттай нэр асуусан хэрэг дээр юм би нэг дандаа хоёр асуулт зэрэг асуух гэдэг нэггүй л нөгөө архитектур архитектор болсон юм чи болио бивүр архитектор болсон чинь мэдэлгүй ари л оос утга энийг онцглаа хэвлийсгийг хаслаа гоо Я хай зура оюутан байхад бол яг их ингээл дэлхийн түүх үзэж юм чинь хэн болохыг мэдэхсгүй толцод байгаа байхгүй ягаад тэгэхээр ингээд энэ яг юу вэ? юугаар онцлогтой вэ? юугаараа онцлогтой вэ? тий юугаараа өөр вэ? юуг илэрхийлсэн яг гэж хэлсэн тий тэрийг мэдлийн тулгаасаа бүх юмнууд ий гэж байна. Тэрнүүч бид нарс нь бас яг хав тууркэд байсан юм чинь тэр дэлхийн хүмүүст бас ойртож чадахгүй шүү дээ. Тэрийг чи ойртохын тулд дотор нөрөх хэрэгтэй, барьж үзэх хэрэгтэй, хүрх хэрэгтэй тий зөвхөн зургнаас л харж чадахгүй Тэгэхээр яг ихнийнөм сэтгүүлээс ингэ хардаг байсан чи гисэн тэдрийг лаг юмдаг юм байдаг. Хадаа тэд нар шиг хоогийн одоо ад архитектуруд шүүд. Тэгээ trigger дагаад яваад нэг ч өнөөдрийн чсэн ад архитектуруд бас байгаа байхгүй. Тэ одоо хинч үүдэн гэр ичмүү те гүн гүн франкэр ичмэ скор то францс дэн ойлч юм уу те скол галандаас кул хаасмас ч юм уу гэвэл айгууд лаг мүндөгэн сахаад итмэд итгэл англи мен гэдэг зүндөл юм байна л та. Гэтэе идрэс яг анхндаа ингээд гоё таалагдчихсан гэдэг хөө залаг юм бинтэ лаг юм бинт гайршиж дээ. А гэхдээ ингээд одоо ингээд яг амьдрын туршлага дээр ингээд юм хийгээд хийгээд ихэхлэхээр за би мэдээч одоо ийм том юм хийж чадахгүй те сахаад ч юм уу кул хаасч ч юм уу франгэршиг одоо дисни байна барьлагытрыг хийж чадахгүй те гууг нам мэдэрэн барьлагаа хий чадахгүй. Тэгэхээр би тийрийг хийхгүй уугаасаа хийчихгүй байх. Аа тэгтээ юу үнц энэтэй байх юм бэхээр өөр нэг үүл мидэгдэх хэрэгтэй төдрөд бас байгаа аахгүй юу. Тэгээ одоо зөвхөн ингэдэм том лагаараа биш одоо одоо нэг жоохон ингэ юм сүмстэй юмэрэмүү одоо арай өөрөөр харч байгаа ч юм уу тийм үнцгийн тэр асуудлыг өөрөөр шийдэх гэж байгаа юм тийм юмнууд яваас сүлийн үйд бол айгүй их харддаг болч байгаа. Ягаад тэр тийм од биш архитект төрөд их тийм. Им локал архитектруудыг одоо тухайн бүс нутгийг хариуцсан сүул тэр өөр үнцнийг гаргаж байгаа тийм юмнууд айгүй лаг болсон. Тэгэхээр одоо яг хүүлийн үуч гисэн одууд гисэн гэхгүй бас одоо энэ прискэргээд архитектрын бас ноолын шагналын маягийн нэг юм байдгүй багхгүй тэд дээс сүүлийн 3 4 жил авч байгаа архитекторуудын одоо нийтлэг юун гэвэл босолт тийм байрлах. Тийм гайхаж хэрсэн одоо тийм лаг лаг юм бол биш. Гол нь төрний үйл ажиллагаа тий хэрэгжүүлж байгаа тэр одоо одоо боловсон юмд өвүүлж байгаа нөлөөлөл, ус оронд өвүүлж байгаа нөлөөлөл, эсвэл одоо нүбийн одоо гэр оронд барилга баишин галцсан хүмүүсийн оо түргэн барих баишин мэшин шиг гэдэг юм уу тийм. Төмөр хөө юмараа айгүй их авч шин. Хүмүүс. Бүр одоо нэг өмнө нь л нэг хүн авдаг гэсэн бол старууд авдаг гэсэн бол одоо ингээд хамтарсан хүмүүс эрэхтэй эмхтэй багаура авч шин. Тэгэхэр дэлхийн чиг хандлагыг чсэн бас нэг төмөр хөө талраг гоо яваалга юм шиг. Тэгэхээр тгээ хараад үзгэр бас тэр нь бас зүв чим шиг. Одоо Монголд одоо нэг их аамир ингээд цахиур хагална гэхээсээ илүү биш зүв юм яаж гарах уу? Зүв юм бид нар яаж сурч чадах вэ тийм. За болио нэг их аамир гэцо эстетик гэхэ болийд гэдэгт энэ зүнийг хүнд ингээ харахад л хэрэглээтэй юм яаж хийх вэ тийм хүндэг юм инги юм яаж байх вэ тийм тэр талаас л илүү одоо харж байгаа юм эсвэл энэ мэрэгчлийн жоохон юм лавшруулж байгаа нэг бага байдал багталх л та гэж бодсон өмнө нь л яг байгаад л старудд чинь бүгдийн ширхтээ л бүх байрлгын мэдээлэл яриад яг үргэлжийн сайрмшүүмжлүүд нь уншаал ингээ ингээ л байд. Гэвч одоо Одоо тэр зүгэл ойлгомжтой шүү дээ тий. Тэр чин насар их мөнгө. Тэний юм юмхийнд бол насар их мөнгө. Бид нар чинь өөр газар баг мөнгөөр юм юм юм. Тэгэхээр баг мөнгөөр яаж авчих юм, яаж амтрэх вүү? Яг боломжийн бүтээхүү талын л судлах хэрэгтэй шүү дээ. Аа тий. Аа таны хүнд нөгөө нодлон бас нөгөө урд төршөөр нiläн яваад шүү дээ. Гонжоо, Бэйжинг. Аа сайн уу? Тий, сайн байна. Сайн нон ихэрчээ. Аа тийм байна. Тий. Тэгээд тэргүүр явж гэж бас аа яг гой гой барилгуудын зурагуудыг бас оруулцсан л л да тий. Тэрийг л харжсэн ерэн зүгээр өөр явж исэн гадаад төр улс орнууд хятад тийм ингээд харьцуулаад үцхээр ер нь ямар хүү чиг хандлагууд байна мэдрэмжүүд юу төрүүлж байна те тэндээс авах тийм санаа оноо манай монгол юм тийм гэтээ яг уу тэнд би яг уу одоо турк гэсэн одоо юм жижиг жижиг гудамжууд ч юм уу те юм жижиг жижиг хүн байдаг хүн хэрэгэлдэг тийм хүн байна гэдэг чинь хүн таата байх хүм тэнд очих дуртай байна гэсэн үг шүү дээ те а тунус одоо зоршиж явж байгааг годомж бол таш чухал биш одоо дадастрал адун гэхэл ийм зоршиж явж байгаа годомжаас илүү хамын гол төрөнг годомжийг одоо түүхтээ ийм мяаччих болно сайнччих болно тийм годомж нь одоо ихтс чин одоо тэр годомжууд айгуу лаг алдарт тестэ тийм годомжнууд энэ бол зорж ууцсан а бүр мяагийн ч үүцсэн бүрсэн сэрген тасралад авж явцсан годомжнууд энэ ч үүцсэн тэгтээ аваад гой үлдсэн юмнууд нь яг хүмүүс ярай зурга авахуулаа л те гэл байж байгаа. Аа гэхдээ хэрэглээний баг. Аа хэрэглээтэнүүд нь бас бэ. Гэвч те хамгийн гол нь хэрэглээнүүдтэй айгуу гой байгаа хөөх. Аа тэрнээс биш одоо юу гэдэг нь Шанхаад очиж үдсэн, Хонконгд очиж үсэн өндөр өндөр барилгуудыг харлаа. Гэхдээ би амдралтай анх удаа яг ху зурагнаас харж байгаа боловч тийм өндөр барилга тийм өндөр байд юм уу гэж юу ч төсөөлж чадахгүй хэрэгтэй. Өмнө нь бол пастад хэдэн метр 600 метр, 700 метр тест амар барилгаар ирчлаа гэхэл гайхдаг байсан бол одоо яг хажууд нь очихор ямар тийм юм бэ гэж бодож байна. Яга тэгэхээр тэр дээр амьдарч байгаа хүмүүс тэр доор амьдарч байгаа хүмүүсттэй харьцаж чадахгүй багхгүй тийм энэ барилга чинь одоо голомжч байна уу тийм хүнтэй харьцажжихс тайхгүй тэггүй тэр дээр гараад юу ч хийх юм лээ мэдэхгүй тийм тэгэхээр өндөр барилга, шилэн барилга яг гой загвар өн инженерийн лаглаг шийдлүүд байгаа юм л та тийм ч үтээ тэгэл манайд зих чадахгүй л тийм болохоор тэр нэг сонирмш хамаагүй юм ууд ор я чижиг илэрхийлж гин тэр юмнуудыг л юн хах гэж бацсан. Тэгээ аль болох тийм хэдтэн соёлын барилга руу явах гэж хөцс. Юу н соёлын ямар байна. Соёлы яас сурчлж гин. Мүзейгээ яа дйгэлж гин. Тэ тэр мэрийг харах гэж бацсан. Тэгтээ үнэхээрд бол одоо юу гэдэг би үнэхээр Орос атхулаг хөцсөн бас вэ гэж бодсон. Америк ч утга. Нэр хөвжил бол үнэхээр лаг байна гэж харсан. Тэгээ одоо бид нэгэл хойн суучаал муулаа л эдгтэй. Тэгээл хятадас суралцах, очиж харах зөндөө юм боломж багдрт байгаа ихгүй. Тэгэхээр бид нар ойр оорхон хятад явж үзэх хэрэгтэй. Ойр оорхон харж үзэх хэрэгтэй. Үзээс юм үзэх хэрэгтэй. Заавал барилга байшин гэхгүй. Соёлын судлах хэрэгтэй. Соёлын үзэх хэрэгтэй. Тэр үүрэ таашаалч юм өөр юм. Авахгүй. Тэр үүрэ агуул надад агуул тийм. Надад гайхшруус. Тэгээд одоо хятадынчсэн өөрийнх нь одоо чинь хандлагынчсэн ата нөгөө олимпийн олимп болно гээлтэй эдийн засгтээ дэлхийтэй ингэ нөхөл нийцүүлээ алхахын тулд чинь тэр ч одоо баг нэг 90 он 2000 он хүртэл хамгийн хулх юм хамгийн эдийн засга босхын тулд агуу их хичээлэн штэ те одоо тэр үүрээ одоо яах аргагүй ингээд одоо хийсэн бүтээс юмараа ингээ бахархах сууж байгаа хэвхэ. А тийм яг тэр үед босгох тас хуучын байрлал го агуу их нрааса одоо тэр Бээжингийн хуучын сийхүүн юм ч гэг л нэг юм хуучын ялмжлалт бохоод тасгууд гэх юм уу одоо хэт ч их сонист одоо эхлэх байсан гоорчонго дараа нь хүүхэн арга дахиад нэ биш мэт тэгээ зорчны үрэг барьсан тэгээ ингээ ингээ явчихлаа тэгээ тэр чинь ингээ олон байсанэрэг тэр нарийн годамж өргөн годамж гэл нөгөө хоолны годамж годамжг үсээт гүцэн тэр байрлалуудын бүгдийн ураас энэ олимпийн өмнөх бүр одоо тэр өмнө уу цаан тэр хориотой хориотойсан баан годамж нурасан тэр үүрээ хятад юу альсан бэхээр өөр ихэн түүхийг альцсан байхгүй а тэр үүрээр бас эсэргүүцсэн зөндөө хүмүүс гарч ирсэн А тэгтээ одоо бол тэмш. Одоо бол тэр хуучин барилга бид нар онцгой анхаарах хэрэгтэй юм байна. А тэгтээ бид нар чсэн 50, 60-аад оны хийсэн барилгачлалын түүхий хийсэн анхны одоо тээ орон сууцны юмнуудаа хатгах замч үлдэх юм бэр. Тэрийг бид нар яаж хөгжүүлж болох в гэдэ бүр. Сурчлаа танилцуулъя. Хэн болохын тэг чи бүр ингэсэн. Одоо юу гэдэг нь монголоор ингээ авах юм бол за хамгийн за бахтөөрг авангуута. Бахтөөрийн гин бүгдийн сэрэг Тэр хоочин байр шинэ байрсын бүтээнэргүүт тэр энэ бүгдийн зэрэгцүүлээд дотор нь ямар тавилгатай байх уу, юу юутай байх уу гэх мэт. Тэр түрүүр нь буцаага борлуулчих гэлч. Тэгэхээр яг энэ одоогийн хэцдэд болоод арай өөр шээ одоо югдийн үйлдвэрчстийн өрөө юм гэхэрсэн үйлдвэрийн хаажууд ажилтны орон сууц гэдээ байгаа шүү дээ. Одоо манахаар бол одоо тиймэрхүү юм бас жоохон цөөхөн. Одоо югдийн соёлын урлагийн ажилчин соёлын төвтэй гол эсвэл цирктэй бас байдаг тийм циркийн хажууд талын зүүн талын юуныч ихних дана циркийн хүмүүс үүдээ шүү дээ тийм тэгэхээр тентертэй тийм тэгэхээр тентертэй яг адилхан яг тэр ажлынхаа байрыг тагсан орон сууцныг бид нар бас нэг сайн хийж чадааг байхгүй уул нь бол хот тол яг хаа тухан уугийн үзэл баримтлал тгийж явд тусмахгүй одоо юу гэдэг ажилтайгаа ойрхон сургууль цэцэрлэг рүү ойрхон тэгэхээр тэр нэг хэсэг газарт хүмүүс байна одоо нисгч бас байж болно тийм нисгчийн нэг жишээ байж болно төмөр зам бас айгугай том жишээ. Тэнгэр төмөр замчууд бол яг вагзал, одоо тө дэпо юуныхаа хажууд жижиг жижиг ного нэг давхар шар байсан гот. Тэ 2 3 шир давхар байсан гоо нэг юм. Ихмийн шар гэдэг мана 19. Тэ тэдэр байга. Гэтэ тэдэр бас байна тэ. Тэгэхээр тэдрийга бүр ингээд дахиж сэрэн <ы>? сурлаадаг. Тэр нь бол одоо юу гэд нэр ного хуучны 1300 1200 оных биш. Тэр юудын нэг 50 настай барилгуудыг л хамглаад дахин үнсэв гоо тахгүй. Тэрийг арад нэр Хэддөт бол үнэхээр сайн хийжэнт гэж хэвч. Гэтэ тэрний хажууг нь мэдээч нөгөө лаг лаг юмнуудаа хийжин, соёлд онхаарч дэнгэ л. Эсвэл дөнгөжсэн жил дээр Аркасиа гэдэг атом Азийн архитектордын хурл болдог байхгүй гэсэн чи хэцтэй. Одоо тэр эвлэлийн холбооны нэг өөрснийхөө усаа хэцтэй танилцуулж байгаа байхгүй. Тэсэн чи тэнд хэддөт сард нэг соёлын төв босчихжээ гэж байгаа байхгүй. Тэ. Одоо яманахтай яг айлхан одоо манах бол одоо сард баг нэг сургууль босчихад чин уу чадахгүй нь. Тэр энэ шиг тэхэр энэ соёлтой тэр тэхэр хятад энэ соёлынхаа өөрөө ямар амира хандлага үүсэж гээдг нь агай үжилтийдэгдэд байгаа бохоо. Тэгээ одоо манайх бол яг л тэр соёлын төмүүд барьж дээл. Асал болохгүй л байна л та. Аа одоо бас монголчууд юу яах гээд басна. Хөдөө орон нутгаас сумдуудаар байгаа соёлын төвүүд энтриг үрөөс ахичихгүй байх. Тэр баг бас боли молиг биний тим болч харсан шүү. Аниг тийж баяраад ийм. Гэхдээ одоо одоо бол яг тухайн үед бол тэр соёлын төвүүдийн зөвхөн үזר үйлчлэгэ таларн ажигддаг болчиход байгаа байхгүй байна. Тэгээ тэнд бас хүн ажиллаад одоо олон гутийн чинь үזר үйлчлэгэ байхгүй болчиход байгаа. Тэгээ тэрийг ажилуулх юм байхгүй. Тэгэхээр одоо соёлын төвүүд нь ямар байх өстовэ гэхээр олон талт үйлчлэгэ төр згсэлтүүд байхс тахгүй. Згсэлтүүд гэж гэнэ. Тэ ганц барилга мөртлөө сунгуулчорч болдог, бинт тэмрийн заалчорч болдог те, киноос үүсжилч болдог, ян янзын арга юм ч гэттэ тэрний яг тэрн дэх нийт зэ акустикаа ч өгдөг юмаа нүхний харагдхаа боршно өгдөг юмаа те, бүхэл юм их тийм байх. Тийм үнэрсэл юмнууд байхс тай. Тэххгүй бас дан нэг талараа ингэж хийчих юм бол дахиад эдэн жилийн дараа одоо хүн болхомчлон одоо даяарслаад нэг төв рүү гоорьтээд диш те, те. Тэхэрсэн тэнд амдэр хүн ч юм ч гэсэн багасад ихэлж байгаа хөөхгүй. Аа. Тэхэр дахиад нөгөө асууулт их асуух маа хүндэх зтой юмнууд дахиад гарч ирэх бах тэгэхээр тэнд байхханд бол олон тал ажлын байртай янз янз зүйл ажиллагаа явуулдаг байхад л ер нь ирээдүйн төч хэлэл хэлцэл яваад штэ. Тээ. Зөв зөв. Яриага жоохон хувийн шинжтэй нэг юм асуучих байгаад. Тэгэхээр хоёр өдөрт ингэдэг нөгөө аав талаасаа юу те юм өөлт яст ингээд ярддаг штэ. Тэгээд бас энэ талаасаа бас жоохон хуваалцах сонирхолтой юм болоо яг марто зүгээр ярьж болох ярьж болохгүй гэдэг тийм зүйлүүд байдаг л хаалта. Тэгтийн зүгээр бас одоо оргийн мод гэдэг шиг тийм 2 3 үе дэс ингэдэг хөө зэрвэл бас сонирхолтой болов. Аа. Зэрхэн бэрхм. Үнэхгүй. Өөрөө л ирсэн юм. Би юм үнэх. Нөгөө яг зүгээр нөгөө яг зүгээр юу л гэж бодогцсан. Зүгээр тэнд одоо туркд сурж байж их та юм ингээд турк хүмүүс ч гэсэн өвөртний хон зан одоо хаанаас гаралтай хэм болох одоо ер нь авгын хүртэл одоо аимс утга бол тийм аимсны хүүхдгэл нэртэй орчуулах юм бол тэгээл тэр хүний гэр бүл яг юу хийж исэн яаж исэн мэддэх жоохгүй аимсийг л амьдарч ирсэн скол юу гэдэг өвргэн өгөл тгээл яхад л мэддэх жоохгүй тий тоогоч хүүхд тест юм юуны хүүхд тест юм гэдэг нь угаасаа өөр юм мэддэх тэгэхээр дэд төрчсэн бас нөө өөрсдийнхөө овг одоо түүхээ бас их аш холбогдлоо өгдөг хүмүүс манад бол яах вэ тэгээд нөгөө харийн юм уу нас аш тэгээд бүгдийн ингээл устгаал ховгоог нь байхгүй болчихсон тийх хүүхдүүд нь тийм болч ул баг дайсан болчихвол юм ууий цаг хугацааг тоолцсон болохоор тэрнээд бас нэг чинь залуу ин бас араш холбогдлоо өгөхгүй болчиход байгаа юм шиг байна одоо магадгүй манай ээж аваа өсчих юм уу тэр үеигч юм. Сачлист юм уу? Тэр нөгөө түүхийг тэр цэтэнд барьж байгаа. Яг мэдээж байх нь мэдээж байгаа бох. Аа гэхдээ юм бас арай жоохон цөөхөн байдг болов уу гэж бодчих юм. Гэхдээ яг уу тэр зэн хаа нүснөсөө хамаараад зэнц шттэ тий. Орно төвт байгуул мэдээж уургийн баяр алчин гимэра хийгээл явж л байгаа. Тэгэхээр хаа н хаа яаж багсан замаараа. Тэгэхээр яг уу тэнд байхдаа би юуны яг хаанаас ирсэн бэ? Юу юм бэ? Тэг, одоо тэнтчээд юу бодход гэр гэр орноод, гэр орноос санан тэгээл бодход төгөл зай яах вэ? Тэгээл мана өвөө юу хийдэг вэ? Сайхан мэд чам учраас юу юу хийдэг байсаа, яадаг байсан юм гээд бага багагаар мэдээл яадаг ус. Тэрийг ажсна блог блог дор нэг халтмал тавьдаг байсан юм аа. Тэг юу надаач бас одоо бодхор яагаад ч тэнт тавьдаг байсан, яах гэж тавьдаг байсан мэдэхгүй байна. Тэг яах уу тэнд яах уу тэгээл мэдсэн юуноо таав ил гэж бодоод тавьдаг байсан юм шүүх. Тэг одоо үн гэхаар яг манайс ягхан тухайн н... үед үйдл... одоо 90-10 онд хүн болгон бат цаад нөгөө хөгтэйго болох тий Тэр үед ер нь өвгөө аваад явах юм байна гэж шийтэл юм дэ. шиг үлээл тий Тэгэл яг хуу одоо манай аавын Ави... аавын талахч нь бол 2 хөгтэй нэг нь бууд нэг нь өөлд гэхэж 2 хөгтэй бод тийгэл бас нэг хилэмдэж млимжсэн уу юуд нь байдаг л юм шиг үлээл тухай одоо тэр дэрүйдлэ... 40 хэд онч ч юм уу, тэрний дараач юу ярьчих юм уу? 40 хэд он орч юм уу? Тэгэхээр ер нь тэгэ энэ юу муугаа нэхээрдгүү, тэр мөрөнд нэг хаш болбогдлтуул байсан юм шиг гоо тэгэл яг хөт ингээ яг уу одоо сүлийн өöd бол яг трийг хөтлөө дургийн юм юу хөтлөөд явж бас манай өвөөгийн дүүгээд юм байна. Тэр аалуу гой ингээ хөтлөөд явжсэн. Тэгэл тэдрийг харж ажил битрий яг хин хин ямар ямар юу тийм нэ гэдгээр олж харж байгаа юм шиг. Тэгтэн тэгэл тэрийгэ ч гэсэн бид нэг л өвлүүлэлээ түтэж сүүлүүлээл ингэж ингэж байт шүү гэдэг. Яаж ч асуусан ч гэсэн эрт өөрөө нэгэн цагт одоо хөхтөд л асуувч тий. Тэгэхээр тэндээ ямарсаа хариулта бэлдээл ийм юм учрафта тийм юм учрафтагээ захаад үлдээх л нэг тийм одоо соёл хэмээх үг гэх юм уу тий. Үл түлхэстэй л нэг ч ихгүй юм шүү гэр бүлий. Тэгэхээр жоох мэдгэлж өстэй гэж жоох сонтлал ойргочсэн тэр талдар бас жоох итгэвтэй. Би чөл яг нэг хэсэг байж байгаа тэгээ одоо ч нэг яха болц. Тэгээ яг судлаад үзэхээр яг юу юм баруун аимгийн хүмүүс юм шиг үлээ л тэгээс үлд э дондроп дээрээ суурьсан. Тэгээд дөр дүнд гоосаа уугийн ус гэсэл наашаа хотруу уржирсан юм шиг үлээ. Тэгэхээр бас нэг асуух зүйл тэгэхээр хоёрын үед бол одоо бас яг яг барыг нэг ижэл салбарын тэгээм хоёр өөр хэлбрээр одоо өөрсдөө өөрсдө хайж байгаа ажилудаар ингээд илэрхийлж байгаа хүмүүс тэгээд бас яг дизэсэт дээр гэдгээ ихэвд ингээ харах юм бол одоо ингээ бибинийхээ хийж байгаа зүйлүүдээс хэр урам зориг авддаг бай тэг нэг нэгэ хэр ингэж чиглүүлж өгдөг бай тэг яг хүмүүс захтуугийн харьцаа гэдэг бол тэн дотор сайн та муу та төрөл бүрийн зүйл авах. Гэхдээ яг тэндээс ингээд яг ялгаж салгаад яг бибинийхээ хийж байгаа урам бүтээлүүдээс А ямар онцлогийг олж харддаг уу? Цаашд юуруу зордуу. Яг нэг нэгдмэл ойлголт нь юу байн те, хоорондоо яг юугаар огтлцдаг уу? А ямар зүйлээрээ гоё ялгардаг юм те. За хараактри байдчихсан те. Тэр талаас яг ингээд хоёулан гасчих асууж байгаа шүү те. За. Яг уу миний хувьд л яг антите сателил бол яг зүгээр нэг кампан гэж бодож байгаа. Кампан гэхдээ мэдээж үйл ажиллагаа нь гэрэл зураг, архитектур тэгэхээр жоохон хөвөлт мөвлөл маягийн судалгаач мөхний тэмүрхүү талын ерөнхийг баримжаа бодёол гэж боцож байгаа. Аа, тийм болохоор өргөв бас нэг гэрэл зураг авч байгаа болохоор яг одоо бид хоёр яг гэрэл зургаараа яг уу сүүлийн үед сүүлийн баг 6 7 жил баг ер нь жоохон ишиг орчихж ирлц байгаа яг их хчрал тодруугаа жоохон орж ирж байгаа. Аа, тэр нь бас яг тодорхой хэмжээний бас Тот татаад бас оргод бас мэдрэгдсэн бах гэж би бодсооч. Яг энэ чиглэлийг хөгжүүлэхийн тулд би згс бас гар оролц зах та туслах ёол явж байгаа болоо гэж би бас төсөөлж байна. Тэр талаараа холбож байгаа. Тэгээ нэг талаараа жисэн бичсэн оргөгийн одоо авсан зураг хөргийг чисэн ойлгох гэж. Хичээдэг нэр ойлгох гэж хичээдэг. Аа бас нэг зарим зарим зураг нь бас шүмтэлтэй хандна. Шүмшлэх уюуд байна. Тэгээл оргөжних уурахгүй бичних уурахгүй тэгээл орондо тэгээл ярилцсан. Тэгээл заримдаа ур гал гасна гал гасгүй ч үүнтэйгэл яан танцартаа тийм юм яг уу нэг яг уусаа хойлоох нь л байгаа юм шиг нэг айл болох нэгэ дэмжих маягаар тий 2 мур нэг нэг сул байхгүй нэг нэггүй тэнцүүлэх хэрэгтэй юм шиг бүгд ихгүй аа тийм болохоор яг уу энэ нэг юм одоо нэр гэх юм уу тий нэг юм юу байхс тамш одоо ов гэх юм уу тий юу ч их тий дээр дар тий Би ярил хийлээ даа. Family name чи юм аа. Архитектор, архитектор тий. Би бүтэмийн мэрэгчtiin хүн биш шүү тий. Итгий жоох юм шүү ороод нэг аа. Тний хажууд зөв шаардлагач хүн байдаг аа. Хүн. Аа. Мэдээж миний өөр нэг аа гэрэл зураг гэхэлэр гэрэл зурагч аа доктор оолтон төрөл бас нэг архитектур гэж орч ирж байгаа. Мэдээж баримттай гэрэл зураг. Хөрөг гэрэл зураг гэх мэд. Өшөөд олон жанр ба шүүд. Захиалсан гэрэл зураг гэдэг дотор эрд барташ ч юм уу сурвалжлаг гэдэг. А мэдээж Болонц байгаа юм чинь баримлын зургийг авч ялвах хэрэгтэй гэсэн. Тэр чинь юу ах вэ дээ нэг очоод судалгаагаа хийчи те үзүүлээ ингээд харуулъя. Аа тэгээд ялангуяа ягаа дипломны ажлыг энэ урт цагаанаар хийсэн гэдэг шалтгаан болохлээр манайхан болох юм нөгөө ингээд туурширч шттэ те манайхан чинь тууршир шттэ одоо жишээ яг мэдээлнэ сэтүү гаргахлээр баримтд гэрэл зург гэхлээр баримтд гэрэл зург лугаа шуурч чагаа. Тэгээд энэ чинь нэг яг яах вэ ийшний баримт баримтд гэрэл зургийг Эртхи тхүүрийн гэрэл зургт яаж холбох боломжтой юм те тэ, тэр хоёрын хоорондос ямар гоё мэдрэмжийг гаргаж ирэхүү гэсэн санаанууд их л өөрөө бодож шин сүнслэг байдлаар гарах гэж хичээж байгааахгүй аа тийм л юу та дипломат гэж хамгаалсан тэгээд дээрэс нь яг оо манай сургуульч нь тэтч од хэдэн жилийн дараа юм те 80-100 гэхлээр бараг 40 жилийн дараа гэрэл зургийн анги үүсэж байгаа шүү дээ Монголд Тэнгүүдэй өнөөдрийн басааг дүрстэх урлагийн актем гэж нэр ахуунгуудаа багш нар нь яг ямар багш нар яг урлаг цаагаадаг ойлгох гэж тэгээд өөр яг урлын сургалт суртаа болж сурч байгаа юмны үед багш нарын мэдлэг хэр байнад бас тэр төвшн хаан байнг хэд талаас нь илүү харах бас бас нө зорлогтой шүү дээ тэр чинь тгээ бас багш нартаага бас нэг юм ойлгох мэдээж мэдрэмж өвч юм уу те бас нэг тийм мэдрэч байгаа тэгэд тэр дотор нуу архитектур одоо нэлт үйлдэж байгаа ш нь мимарснаны нэрэмжит урлагийн их сурвалж те соёл урлагийн их сурвалж гэж байгаа юм чи тэр чи урлагийн сурвалж дотор архитектор гэдэг мэдрэгч л байгаа дээ ш А манаачсан болох лэр шинжлэх ухааны техникийх сургуульд доктор ца архитектер гэдэг мэрэгч л байгаад байна шээ. Тэгэхээр эн чинь нөгөө шинжлэх ухааны тал руугаа орсон архитектер болчоод байгаа. Аа тэгтээ яг шинжлэх ухааны техникийх сургуульд доктор бас яг энэ цойл уралтын этик, статистик юм тухай бас давхар хичээл ортгоо гэдэг бас асуулт гарч ирэх байхгүй юу? Тийм дээ. Тэгэхээр яг энэ архитектор архитектур гэдэг юм ерөнхийдөө энэ урлагийн дотор ямар том байр суурийг эзлэх ёстой байд юм бэ гэдгийг Yuren khun bolgon midjakh testiin neg chsmas bur bagaasn odin bolschliin sistemt gideemoo en khuuktuud bas oilgullj jakh test oltoo yuren zuguur bur der tusmay Mongol gerin philosophical gideemoo te te teimur khuiimnuudig bas yarakh test teged en orchuunii urlag gich bas yarakh test en orchuunii urlagy medruulakhgu bolin nugu in gels odin gideg baina orchuunii urlag gekhlee ийгэл нөгөө манайхан нөгөөтг нөгөө адуу хомоолтойгоо л ноцтолтоод өд ин тейдмэри вирусээ ойлгоод гэж тий Тэгэхээр энийг өөртөө нөгөө биднэрт нь нөгөө зааж өгөөгүй а тий тейдмэри нөгөө өөртөө ойлго ин гэдэг юм судлий те тийм нэг болонч болцоо бид нэрт нь баг байхад бүрдээгүй ч гэдэм нь энэ юм өсөөл тэр комплексэн асуудлууд яригч байгаа байхгүй. Тэгэхээр тийм болохleer эднийг ингэж тайлбарч ярьж хэлж өгөх хэрэгтэй байдаг. Бидний нэг уламжлал ахуй соёл ямар илүү өрнөлт чин гэдгээр ярих хэрэгтэй. Иймэрхүү байдлаар тэр урлагийг инж том хэмжээнд ярих хэрэгтэй гаргаж ирэх хэрэгтэй байдаг болохос ш. Зүгээр нэг барилга байгууламж гэдэгээр ярихleer чинь тэр чин бас өөр утгагүй л болоод яриад эхлэв л дээ. Тэгэхээр архитектур гэдэг бол чиний амьдарч байгаа орн зай, юм чинь мэдээж чи дээр дотор нэр эрчэн бий болгож үүсгэж байгааг гэж үзэх юм бол дахиад юм чинь асар том хувийн орн зай байхгүй юу? Ог нь архитектур гэдэг. Тэгээд диплом хамгаалж хахд бол тэг багш нар нэг зааг ньсэн л та тэг. Төртөө таарын нурах байгаа барьлагын зураг авчихсан гэхэлэн та тэгвэл баримтч юм биш. Та баримтлаа мэдхгүй, орн зай урлах юм мэдхгүй бол архитектур гэж ярьж яат ингээд шууд хэлээч. Күйдэлтэй тийштэй барилтыг архитектур доторч гэсэн барил байга штэй. Тэр чинь нэг хэсэг нь тэгтээ бас ингээд мэдхэстэл доо ёрын темир хөл байдлаа хандаж энийг бүр томоорн урлаг гэдэг юм томоорн харж өргөн талын мэдлэгтэй л байх ёстой байх л гэж боддооч. Тэр тусмаагийн гэрэл зураг гэдэг бол энэ гэрэл зураг чинь өөрөө бүх юмээ дандаа судалчихжээ. Тэгэхээр тал талын мэдлэг дандаа шаардж гэдэг юм гэрэл зураг. Тэм бол тэр гэрэл зурагт би илүү дуртай хайртай. Аа. Mm аа, -hmm. тэгээд дахиад нэмж нэг асуухад аа, та хоёр яг ингээ би бинийхаа хийж байгаа зэр бүтээлүүдээс яг оо, мана ахчин тийм ийм зүйл бас ийм сониуч зарга хийцэн байна. Аа, та эсэргээр оргиогийн юмнаас оо, бас ийм юм печ бол тим ингээж хийцэн юм уу гэд те бүр юм алмар дсэн тим жишээнүүд байна уу. Яг яхаа мэдээж олон зүйл төр би бидгээ санал бодол солилддаг бах. Тэгтээ mm -hmm. яг нэг тим тохиолдолтэй ямар зүйлдер нь тийм байв а тэгээд хоёр дахь асуулт нь жоох эсрэгцүүлж асууж байгаа юм. Төөр бол мэдээж тэрсээ ахトゥс хоёр. А би би нэг юм мэрэгжил мэрэгжлийн онцлог гэхгүйгээр нэг тийм ахトゥугийн бас нэг тийм холбоо байгаа шүү дээ. Яг нэг тийм өөртөөх бүх мэрэгжил онцлог тэр зүйлийг ингээд байхгүй гэж үзээл яг би бинээсээ яг юу гэдэг юм да йогарын ажиллуудыг соль бүтдэг бай тээ. Яг яах би дах гэрил зүйдээ тайлбарлая би архитект юм биш те. А. Архитект юм биш боловч би архитектэр юм шүмжлж чадахгүй байхгүй зүгээр аа. Зүгээр team байсан бол гэдэг зүгээр санаа төшөөлөх боломжтой байх. А түүнс бол би shot critic хийж чадахгүй нэг. Архитектийн хүн биш боловч. А. Нөгөө талаас гэрэл зураг гэж ярих хэлээр гэрэл зурагтэр одоо чинь яадаггүй хэлээр одоо чинь юм гэрэл зураг сонирхж байгаа залуучууд байгаа шүү дээ. Тэгэхээр ингээд гэрэл зурагаар ажиллаад тэг 24 цаг гэрэл зураг зөвлөсөө өгөөд зөвлөслөд өгөөд үзээд тэгчээд гэрэл зураг яриад критиклж бол би тэрний хүний критик бас үлээж аа аа тий аа техгүй тийм үзээгүй тэр дүнгийн сонирхоод ингээ гэрэл зургийг авч иклээр мэдээж авах түрүүдэд мэдээж сайн зурнууд аав нь тийгэд тгээд тгээд критик хийлэдэйвэл уучлаарай би энэ критикийг үлээж авахгүй байхгүй л гэж байна аа скуу ба яг мэдрэгчлэрэн сурчаад мэдрэгчлийн болох хэрэгтэй л гэж биэлнэ ямар түвшинд ябцаагааснамаар тий аа яг орггийн одоо авсан зурагнуудаас би одоо ямар нэгэн одоо тээ одоо гайшралч юм уу ямар нэг юм уу лч юу мэдсэн орггийн ямар бүтээл үзээд юм ямар арга бариланд таалагддгүй гээвэл ер нь жоохон голмынчны зургууданд одоо дигтаалдагс яг архитектурын зураг бас жоохон яг би бас нөгөө бас авах гээд байгаа болохоор нэг шүмжил чадахгүй байна Авасаа тий Тэгээ өөрөө суралцаад яваасаа л гэж бодоо таа. Тэгэхээр хүн суралцж байгаа хүн чинь тийг нэг амар юугаа илхэв дэв ут тий. Гоё өөрөө оролцож явж байгаа л өөр өөрснөө л ордлоо шүү дээ. Өөр өөрснийг бол өөр өөрснөө таних шүү дээ тий. Тэгэхээр тэрэнд энэ юм бол тэрийг очиж аваа энийг очиж аваа байл. Яг зөв л хүн өөд. Гэттэ өргөгийн зүгээр юм голдмжний зургууд нь надад их зүгээр санагддаг. Тэгээ ялангуяа эхтэр сүулт хэдтар явсан зургууд нь бол их гоё санагддаг. Хисний зургууд нь бас их зүгээр санагддаг. Юу нэ хамгийн амжилттай зургнууд нь бол бараг тэр их хэд тавсаа хайлттай хийх зургнууд юм уу та? Мэд их би бол тгийж л бодож өн тэгтээ. Сайн байна явах та бол зург. Сайн байна нисэн богцсон үртэл ирсэн. Тэ сүүд бас тэр нөгөө юм талын бас хөтөлбөр нь бас Италиудад тэр усны хөтөлбөр бас их хгүй таалагдчихж байгаа. Э тэр нөгөө цүлжилтэн эсрэг гэдэг ага тэр төслийн хувьд бол за нэгдүгээр нь одоо одоо эколог те байгаль орчин монголын юу вэ тэр талаасаа бол бас зүвсэдэви хүн дээр явж хээн л гээч гарча тэгэхээр энийгаа өшөө өөрөөр яаж арилж болох юм тее тэрийг л бодож байна та өөрөөс ч одоо за мэдэхгүй бол байна л за юуныг бол яг одоо тэр хамгийн гойн ясныг юм уу тэр хэцдээ идэнг хайцны гой сурууныс тэрэнд бол дуртай юм уу за дуртай гэсне баймбай хардгул тее баймбай хардгул тее тэгтээ бас их хөөхэн зөрүүнуд байгаа юм шиг ээлж ш тийгэл би ч одоо яг тэр тал дээр бас нэг шүүмжил чадахгүй юм л та байт түүх түүний хэлсэн шиг одоо хаал олж игмэн юм бас юунь яах вэ тэгэл тэр зураг дээр бол яах вэ жоохон хэд тавилт хийчих гэдэг тэрэнд нь жоохон дург болгох хатаг тэгэл ер нь тэгэл яг хар шүмжгийг ч гэсэн ер нь хүлээж авах ёстой таах ямар ч юм шүмжлээж бол нэгэл юм шүмжжилвэдийн юм сонсчилвэдийн тэ тэнд бол их тийм би бол одоо намаа шүмжлээсэ гэж би бол хүсдэг миний хор хүдлээсэ гэж хүсэж байгаа тэгэл Тэгэхээр би бол шүүмжлэхуртуур тэгээд шаардлах тууртай, шаарлах жийг би одоо нэг юм юм их гэдিষ্টтэй. Тэгэхээр шүүмжлэх надад нэг гой сонно. Шүүмжлэх. Тэгэхээр өргөд магадгүй бас шүүмжлэх нь таалагдгүй юм шиг байна. Тэгтээ яг ямар хүн байхаас амархан юм тийм үү? Цэр хараад байдаг. Тэгэхээр яахов заавал тэр юу байх вэ гэвэл хамгийн гол нь яг юу юм юу гэнгээд ийм цөө юм нэлцүүл тэгэл тэрснь бас л зү шттэ тий Тэгэхгүй бас арай өөр өөр шүмжлж байгаа арга барил нь бас жоох өөр л юм шиг юм л да Тэгтээ яахов энэ шүмжлэл шинж гэсэн бас яахов мана бас жоох утгаалтаа тань л тааг яг зүс гэм рөгжөөх шүн тий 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 юн маны салбар салбарч гэсэн за бөөр юу нүчсэн юу тэлхэн болох шүмжлэл бий бант тэгээ шүмжлж байгаа арга барил нь айгу хит оо юм тэг чи чичилсан маягаар шүмжлэгдэж дээ чигж шүмжлэл тий тий тэгэж яаж болохгүй юм шиг юм ер нь ингээ шүмжиг шүмжлэн гэдэг чи олон талаас нь харьцуулж ийч нэг л бод улах гэдэг чи тест шүмжлэлээр дүүнэс бол чи муу гэж хэлж болохгүй гэхдээ чамайг сайн багтахын тулд олон талыг хэлэхс их тавхгүй тэг сайн тал муу тал энэ хооронд нь харьцуулж ийч хүн чинь ойлгоно юм тест тэггүй шууд гоник муу гэдэг хэлчихв бас л болохгүй байх л та тэгэхэр тэм шүмж бол ах хэрэгтэй тэгээ фокс team-дөх юм бол тэрийг бол тэгээ л хавтдаг л хаяал л өнгөрөх юм шиг. Тэв үү. Ти. Яг уу яг ийм ми ажил мэрэгчл бүтээл талаас биш зөвхөн яг нэг ийм гэр бүл гэхдээ талаас тий бинь. Тэгээ яаж холбогддож байгаа юм шиг санагдчих. Мдээж ялгаатай хүмүүс. Гэтэ нэг тийм талт холбоос байгаа ш tilt нэг юм. Хөрөнгө юм. Тэхэр ерөн яг юу бэ нэг гэхээр ерөн зураг тэгэл мэрэгчлэр л холбогджом шүү тийм ямар хоббацаас асуултаа байна. Тэ. Зөвхөн ямар суулт эрэх бас удаан юм тий. Хоёр хүүхэн ярьж байгаа юм шиг. Тэ. Сэрн тим сайн ярьне. Тэ тэр. Яг урлагч соёл урлагаа ингэ л яриа түүх хүмүүхээрээс уухаар. Тэгэхээр эндээс яг зүгээр бол миний яг сайн нэг баахан нэг дор асуултууд яг хамгийн сүйлтэй асуух гэдэг юм юу вэ гэхээр. This is atheology-ийн хүрээнд тий. Тө хоёрын яг юм хамтарсан үзгсэлэн хамтгарал тийм марктои им каталог номнос ч юм уу тийм ийм өвөрмц сим архитектор гэрэл зураг контемпрери чиглэл ингээд хассан юм үзсэлэн ч юм уу тийм зүйл хамтралуд ирээдүйн юу юм төлөвлөгөөнүүд юу байна аа тэр яг хувь чич бас өмнө асууж ирсэн шүү дээ тийм гэхдээ яг хувь би бас яг хувь чамайг асуухад яг хувь бодсон гэхдээ яг хувь хамтрах ёстой бол хамтрах л болох л та аа тийм тэр нэс бол заавал ахдуу гээл заавал бас хамтрах ал бүгөөйж магтггүйх гэж бодсон шин үнэхээр ингээд би биний га дэмцэн үнэхээр ингээд нэг юм үзүүл чи гэсэн юм бол хийгдэж магадгүй. Тэгтээ яг одоо тэрэнд бол нэг юм зорьсон төлөвсөн юм бол байхгүй юм. Тэгтээ цаг хугацаа л яг харуулах болов уу гэж бодож байна. Түүнээс л одоо би би аригта амтрахгүйгээ зүгтсэж байгаа бол юм биш те. Оргёжсэн надтай амтрахгүйгээ зүгтсэж байгаа юм биш. Хамгийн гол нь яг юунд дэр нийлэх бай те. Явж явж байгаа л нэг охотлоц. Тийм нэг охотлох юм шн одоо тэгэхээр шүссэн одоо нэг онууд н асуудлууд нь жоохон ойрхон байх хэрэгтэй юм шүү тэ тэгжиж л нээх баг л та тий хийж байгаа ажлууд нь илүү улам нарийсaad гэсэн үг. Тэ одоо өргөө илүү архитектор зурэг аваад байвал нийлчих баг тэ ойртох баг тэ. Скват эсвэл портрет аваад байвал өргөөнтэй найлтах баг тэ. Бидний тиймэрхүү маягаар ойртох л болов уу гэж бодсоо ш. Тэгэхээр яг өргөө аваад хилж байгаа юм чинь бас жоохон ойртох нэг юм хийх л охиж гэж төсөөлж байж хэцүү. Магадгүй кураторууд бас беж болох юм тэ. Тэгэхээр бид хоёр заавал нэгтгэх хэрэгсүү байдаг закуратор гадар чи би хоёрыг сонгож бас болл ш тий я гадгүй гэж мэдгэв. тийм байна тий зөө зөө. ааа окей. надад нэг юм хүл. тий миний хувьд ямарчсан гол юмнууда асуусан. тэгэхээр би отоог өлтгчийн хөндөртө орох ёо. тэгээс тэгээс гоо. юу өрөө орчихсан. Хайч. Олдоо сууцтай. Хоёрлаас асуудаг юм аа. Зэрэг ах ах асуулт гэсэн юм байна. Арын баг гэдэг юм шүү тий. Тэгэхээр миний зүгээр самдын юм. Одоо тэр чинь бас нэг 93-аас 96 оны орондог. 92-оос 96 оны орончтой тий. Тэр нүг яг Орсод бас Питерт нэг хоёр жил сурч байсан шүү дээ. Бага юм гэдэг. Тэгж жаахад тэр одоо миний яг самдын тэр нүг юм өдөртлөх та машины дугуйланд авчихсан. Мм. Тэрний тухайн нэг жоох яриачтэй. Тэр юу нэг ихдүгээр дангийн хүүхд төр бас нэг амар том толгоонд нь том бүүм хийсэн баг. Хатамч Монголд бол одоо чинь тийм сургалт байхгүй шв. Яг юу баг байх гад бай. Тэгэхдээ иргэд ажилтчин бол электр чинь бүрээ юм юу шв. Электротехник маяглууг орч. Цун тийм сургалт хийсэн шв. Тэ. Тэ, ер нь бол яг хэвдээ тэгэл нэг жоох байхтай за эсгүүл надад нөхөх болохны сонирхол байсан бас эсгүүл каратед явь гэдэг юм тий ууц юмнахын каратеч бол тийм нинжач бол тий гэдэг юм тэгэхээр каратеч үуц юм гэдэг юм эсгүүл тийм зургийн дугаалнач юуий гэдэг чи юм уу тий тийм надаг их ээж аваа шаарддаг байсан л да би яхаа үстдэг байсан л да тэгтээ тэгэт тийм боломж нь нэх бэдэг байсан тэгээд 2 дугаар анги лөө тэр ч 2 дугаар ангис бах манай дээдлийн нэг орс рома гэдэг нэг заанлуутай тэр ихлени дугаалнач явж байгаа нэгэд надад сэмэлцүүл танилцуулахгүй юу и машин юм яах вэ тэр нь олонгууд яг таа зүгээр юм зам одоо 6 машины зам бол 6 машины зам хийчихнэ тэнгүүд машины хаан доор юм одоо нэг юм нарийнхын зураас оронго тог уунгуд хөдөлгөөнгөд тов маслаад ингэж хуралцдаг тийм дуулан баггүй тэгсэн чин надад тийм дуулан нь явж байгаа гээд тэнгүүд нь би яг яах вэ ээж авдаа хэлсэн юм шүү дээ би юм дуулан юм маран нэг ингэж орж болох юм болох үү гэд тэгээ би тав хоёр яах вэ аа Тэгээд бид той яваад би яг дөнгөс суралцаал тэр чинь ингээл машинийнхэн доотли юм бүгдийн ингээл анхуутагаа одоо баг юм хөөж н хөрөөмөрөөр бийж үтсэж байгаа юмаа байна уу гэхдээ загвар магаараа гаргах гээд үзэл багши хийх юм хийх гэл тэгээ хийгээл явж байгаа хта тэгээ яг анханасаа хийгээл хийгээл явсан гот бас би нөгөө машин аван ингээд гаднах хайрцагтай онгоот ингээд нөгөө тэр чинь машин машин араар уралцдаг байна уу Оо тэгэхээр чи ачааны машин, сүлжиж машин ч юмшүү дүн тэгээд хамгийн анхны нэг монголын машины Импиавор юм яагаад үндсэн дугуй, моторыг яагаад гагнаад замын маягийн хөтөд өдөрлөг хайна. Тэгвэл дээдлэг машины хандна нэг юм хогун цап нэг юм такшиг маягийн одоо их би юм гэх юм уу? Тэрийг яагаад бэлтгэдэг вэ? Тэрийг нээсэн чинь би жоохон нөгөө дизайнтай хийх гэж ч юм уу? Тэ? Заага ягаад киноны нондроос гарсан юм хамрын дээр 8 том Христ. Одоо хөөчинг үз хүзний гинцэн нүнд нэг асууад бай даа чи тээ тэддрийг ингэж яг машины хамртаар naarчдаг хөөх. Тэгсч нөгөө орсоо хэжчихвүү зоргоо чи наац чи ингэж хэж болохгүй болохгүй гэдэг. Тэгээгүйтэн ягаад болохгүй гэж нүүс ойлгож үрдэ тэр ч уусаа бүгд Христ юм чи тээ. Тэнгүүсээ Христийнхний гуртал хамрын дээр нь тиймтэй ирсэн. Тэр бас нэг жоохон машина ганхлах гэж үзчихсэн. Тэгээд Машина хийчээд би нөгөө үдэрдлэг аа яих байхгүй үдэрлэг нь болгонгот басан өөрснөө ингэж хүрэдэл тэгэл хоёр талдны бууны байруу шиг юм аа ягэл тэгэл ингэ хурдаа таруулдаг юм аа нэг ингэж хүрэдэл ийшээ бол хурдмал ийшээ бол торомслэг гэдэг ч юм Ийм иймсэн чи би зүгшүүд нөгөө хитэд компютерийн нөгөө бууддаг юм уу дээд нь штэ тэ нөгөө гэл нөхөө мохо шов моо буудаг гэдэг юм тэ гэхдээ компьютер дээр бас үүтэй. Тэрний үгийн шууд 64 байхгүй. Тийм, бариулийн шууд амгуутаа, тайргуутаа тэр кнопныхны оронд кнопийг л утсын залха яцх. Тэгсэн чи багш бүр гайхаад. Маа. Тэ. Асу ингэж хийж болох юм байна гэх. Тэгвэл надад агүй тийм бас гой урам үжилсгүй наач бас ингэж болох юм байна. Тэр чинь ингэж хүүхдүүд ингэж бариулаа яж яхад би зүгээр шууд билэн юм авчир бариулаа ууса байга юм шээ, тэ. Бууны хохшилт юм байна чи тэр чинь. Аа. Тэгвэл бууны үгийн тайраашод ингэж. Гэтэ Тэр нэг ягхон тэгэл нэг сар үлээ 2 сар явлуу тэгэл нэг тэмцээнч орлоо ялаа. Тэгэл оролцвол тэгэл өнгөрсөн. Гэтэ наадад бол ягхон тийм техникийн юу айгу байсан гэж өгөгдлтэй байсан гэж үзэх юм. Өгөгдлтэйс гэжтэй. Сонирхолтой байсан юм уу? Юм хийж урлах ч юм уу тийм юм жоохон сонирхолтой л байсан юм шиг байна. Тэр нэг үрээгээд юм яа даа жоохон төлөврөлдөх юм уу те. Тийм юм нэг гой санагддаг юм шиг. Тийгээд тэр нөгөө өөр бас нөгөө яг тэр нөгөө блог бичиж эхэлж байгаа хүүд угаасан мэдээд асуулт нийт дэр юунууд хамгийн анхны график тий уралдаа тэрний тухай хин хин оролцож байгаа тэр уралдааны тухайныг яриач чирик болохоор миндээ асуугай гэх мэт мэдээ аа аа аагааг үйзгоор хийжсэн таг графитийноос асуусан тэрнээс яг тэр уралдааныг л өстөө мэдээг юм байна тэр уралдан ч нь бол яг асуулт өрөөнгөөс тэгэл угаасаа оролцдог усэн тэгэл нэг удаа нөгөө тэр энтер энтер баха энтер крэб л үү энтер крэб тэгэд дисмис гэдэг юм аа одоо тэр уудын диз тэр тэтри ч нь юу нөхөөгүй лээ нөгөөх нь өриглөх нөгөөт нь энтер гэдэг ямар чсэн энэ нөгөө мана энэ дизайн хийх сургалын дизийн хэн дизийн хэн Тэ тэднийхэн ямарсан цохон байгуулад угаасаа зэдерсэн нэг юм шинэ бүлгүүд гараад ирсэн хоёр гур бүлг гараад ирсэн. Тэгээ нилээн одоо тэд нар бол ерөөхдөө одоо нэг төмөр замын одоо энэ юу штэ тэпоны хотлын хашаг нилээн юм хийж эхэлжсэн үе юм зал уччихгүй. Тэгээ тэд нар хоорондоо цохон байгуулад энэ юм уралдан асфальт дээр уралдан зарсан. Тэнд нь би ямарсан нэг ороод тэр тэртэн авиг гоё бас юу нэг гоё байсан. Нөгөө Асуулцч нь уг нэг цолороо явуулд нь штэ тээ. За тийм үн найруулгач гэдэг юм оо өөртнийхөө мэрэгчлийг бас сонголоо. Тэнгүүтний тэрнээс нгоо юу ядх байхгүй. Цол дээр нь одоо графити артистч гэлээ нэг тийм цол үүнийгэд. Тэнгүүсээ тэрдээ чин төлөө ордын багсан. Нэгтээ тэрэн дээр бол яг баруу тийгээ оролцоод авчихсан л за. Аа тийм тэр үү. Тэв хүмүүс заринд нь бас гайха чиний яаж овсгий гэж асуугаад л эдвэс тэхээр ин юм болоод ингэж ингэж авчихсан. Асуулт тийм ч болохгүй тэгэхээр ерөнд тест та бас хэрвээ хажууран жоох юм бас стрит арт руу зүгээр давхар ингэ яваадсэн бол болох байж тээ тий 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 гэхдээ яг тагийн түйе турк 7 8 жил тий тий гэхдээ яг одоо чсэн тэгэл куржилснасаа овош тэгэл нэг хийх гэж үйцэн цагаа тэгээд угаас хүндэрсэн юм чинь тэгээд бас чадахгүй юм би лээ тий. Тэнгүү чин залуучч мундаг оч одоо би яоч юугаас хий зорхов тий. Тэгээл болцсон. Тэгвээ яг оо одоо надад хамгийн их авд өөр нэг графиди дээр инспирашн нэг юм болоо угаса яхарах гаанц л даа. Би тэгээд сүүлд нэг сургуульд ороод манай дээдний дээдний курс байд хэмээ гэдэг юм ээсэн шүү дээ. Намаг баага нэгдүгээр курсөд төгсөж яхад баага тэднийхэн хонхоны баяр баяраа хийжсэн баг. Аа тийм юм байна тий. Зөв зөв. Тэнгөт л асал гой санагдсан. Бус яг адилхан мэрэгч л юм аа. Тэгээ мэрэгслийнхэн шуумаар очисан бид өөрөө хэлбэжсэн юм. Аа. Тэгээ хүндэл явдаг юм болов уу? Бас би 200 аруулах ярай хөрэгөө хийж байгаа. Тэгээд бас нэг Turkid байж байхдаа 100 юу н Асато яаж танилцчихсэн. Асато 2 бас нэг бас таг хийж нэг ороод юу иймэр нэг явсан юу гэдэж шүү дээ. Шот хийсэн шүү дээ. Тэр болохоор яг хөөе асуултаар дамжуулаад битүүэр танилцаал. Тэгээл асуучмаас яг тэр үед бас идэвхтэй бас юм хийдэг байсан. Тэгээд бас зурдаг уу гэсэн график дизайнер руу юм шиг юу бас зураал. Тэгээл тэнд бас өөрөө бас тэр чин бас блог блог хөдөлтів байсан. Тэгээл сүүлд нь нөгөө CGM гэдээ бас нэг дизайнеруудын бас нэгсэн тийм платформ аа юм үүсгэсэн. Асуултаас гадна тэрнээс юу гэдэг бас нэлэ бараг тэрнээс уусан байж магадгүй бахааж уучдаж. Тэгээ сонирхол нэг юм байна юм байна гэд згээд 100 жооны амралтар ямар ч нэг уулзаад тэгээ хорндоо ярилца за юу иэх вэ гэд. Тэгээ тухайч наа бав нуу хятад тууч нөг Монголын нөө барилгыг эзэлсэн. Бүхэл хятад тууч юу нэгэл Монгол ажилтсан байхад хятадд л орж ирж хийдэг юм шиг. Тэр нэг үчлөөтэй байсан ч юм уу. Тэгээл ер нь хятадыг яамаа яг эхлээд 4-5 оны үе тэ. Даваа хаа 7-7 оны үе байх. А та нөг 100 амралтар яриулж байгаа юм тийм тийм 7 он. Тэгэл битэээр яг нь нэг хороолоор энэ баруун баруун зүмийн дэшиг өхсдөг модны өрийн тэргээр нэг жоохон эсвэл шэрсэн юм тийм жоохон таагэлж байгаа юм. Вандализм биш юм шиг. Ямар ямар өгнөд. Ой тэгэл хятад метод гэдэг л зэр чи нөгөө хипо мип үг юм л нэг л юм болж басна. Тэгэл юу нэг жоохон энэ гол зөриг нь бол жоохон тийм юм бол өссөн. Хятад метод лсэн. Тий тэгээд тий. Тэр нэг хамгийн их тэр CCB нөгөө юу гаргасан. Буруу газар зүв цагтыг гаргаж ирээд тоо хоёр. Тэрний дараагаас таага гэсэн мөхө. Энийг санах юм. Магадгүй магадгүй тийм. Тэгвэл тэр чинь CCU үүссэн мэсэн өгөөх үүсгэсэн. Үүсгэсэн мэсэн үү? CCB-ийн буруу газар зүв цагт бол миний санд яг 2008 оны дунд шиг санах. 11 сар юм. Тий. Би бүр тэр доод. Өмнөх өмнөх 7 сарын өмнөх. Тэрний дараа юм уу? Дараа. Тэгэхэд сүүлд өмнө дараа нь тийгээс CCB юм байх. Тийм тийм. Тэгэхэд ерөөсө тийм груп тамрагдло. Ман учраа CCB дэхтээ угаасаа байгуулгацснаас нэг хоёр жилийн дараа орсон. Анхаагийн чинь бас нөгөө хамгийн гоё юмчнус нөгөө юу ч чинь бас яг гоёх байхгүй. Тэр чинь дипломаа бас одоо бакалаврын дипломыг бас графидэгээр хийдсэн юм байхгүй. Тэрүүгээр бас яг бат дипломын зэрэгтэй юм байдий. Тэгээд тэр уурч би зөв бас оо бас дипломыг бас ингэж хийж болтыг л юм би. Гайхширч бис. Тэгэхээр одоо өнөөдрийн яг уу ингээд Монголын за яг арихитэктор гэхгүй юу. Ер нь зүгээр Монголын өнөөдрийн Бас нэгэ соёлын үү, соёлын бишт бус үсгүүд дөрслөх урлагт тий. Энэ үед юу нэг чиглэлийг юу нэг ихэд харж логоо баг. Одоо жишээ нь яг өннгийн нэлхэд бол галерей үзлэн гаргыг хийхээр бас яг нэг гоё хонзай бол баггүй шүү дээ Монгол Улаанбаатарт бол тутагдчихжээ тий. Кэрийн талар юу гэж бодчих явд тугэ. Ер нь бас уух нөгөө Улаанбаатар хотын музей, сэргээн засралтын тухай бас дахив ажлыг яриач. Тэр юуныл яг ху манаахт бол одоо яг юм шинэжилсэн галерей ч юм уу те скулын орчмын өөрлөлт зориулж гэсэн шинэ орон зай болоо угасаа яхаргуу тутагдсан нугасаа тодорхой. Яга тэгэхэр бид нар бол хаанл байж болохоор бүхэл газар юуны үзэгсэн ч юм уу ян зэн зэн юм ус ингээл юмудаа дэглээлт үүсүүлэн танилжж штэ. Барилгын дотор байргаж байгаа барилгын дотор шийжин. За одоо ашиглах таа уйлцсан ян зэн зэн барилгын хөрөмтдэр шийжин. Хэр, то, байх, хув, яг тэхэр өөрчлөн одоо орон заой байхгүй яг тийм тэ, юм юу байхгүй гэхдээ тийм юм дээр шийлээгээд яг бас тэр ч ус нас нөгөө зөвөр миний бодлоор яг тийм газар хийж болол ноч гэсэн яг горилт ууг энэ нуургийн үч нь өөрө тийм youtube дээр байхс тайхгүй бас нэг ийм зинзөөртэй ч юм өөр ингэсэн үүгдэлтэй яг л ийм орчинд байхс тай тэ, те тэрүүрээ дамжуул хүн тэрэндээ тэрэ тэ, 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 тэр орчин дотор юу л бол ердөө хийж болно шүү дээ те одоо тэрийн чинь бол хэн бол агай сан ийм бий чинь бол амар харуулж шүү дээ тэр нөгөө тэт мөдөрнүүдэр ч тийм дүү дүүтлэн самар асгав штэ на хар самарийчэн тэгэхэр ч тийм хэмжээний юм хийх боломжгүй одоо галерей мэн өөрө хүлин чөшрөхс таахгүй тийм самар авдгаа хийсэн штэ тий тэр ч бас яг самар биш штэ бас үгүй самар уу хааг уу самарч өөр кранк кар хийсэн баг уучлаа үйлмэнс яаж ч үгүй тийм үүчэн тэгж зөв бас хооромч юм уу тийм за яг энэ жишээ нэг тиймэрхүү маягийн л одоо тэгээ ханаа байсан гэсэн тэ хан дээрээ сүтгэж болно юу ч хийж болно юм наач болно тэгээ тийм гоё чөлөөтэй орн зайг энэ л өгтөлтэй хамгийн гол нь тэр орчин акустик гэрэл одоо юу ийм тий тэ харанхуу өрөмөр юмуд нь бүрцэн л байх хэвээр байнахгүй тэрхүү тэгэл одоо ягхоо тэгэл өнөөдрийм анаа боломжгүй одоо тэгэл юу ч юм одоо тэгэл байга уран зайтай да, да, тийе төсөн мөнгө санхүүтай баригдаа скул бас нэг агуулга юухын тулд бас тийм сэдвээр хүндэ жийжулж байгаа. Гэтэл дийлэнхээр бас тийгэд л бас болохгүй л байна л та. Тэгэхээр да. бас тийм одоо сайн уран зай бас бид нар таймд дутагдаж л байна л та да, тийе. Үгүй энд одоо тийе бусаажиг яаж ийж гэснө үгүй тийе. Тэрийг сэндэлж байгаа гэсэн шүү дээ. Биш агай уугүй баярлаад байгаа гэх тэгэхээр нураан мураан идээрээд тийм гэж ашиггүй тийе гээр нь угаасаар урч дээвлэн дээр үйсэн юу нис юм гэж тийм юмтал одоо тэр өвшөө тусгал хийдэг байсан техник нүсэн юм шүү. Зөөс твэл одоо тест юм яг vector original. Тийм тэр хоёр нь тэр бол гоёулж байгаа. Гэтэ тэрийг одоо шууд бас ингээд бүгдийг хусаад шинэ болхонос сайшин тий. Бас тодорхой хэмжээгийн бас тэр үөх төөх ин үлдэгээд зарим газрын юуг ин үлдэх ин юуг инх ин тэгжээж бас юм байх бах л та. Тэгэхгүй бүгдийн цоош нь болгоо ачгар бас мох болох бах гэж uitzж штий тэгэхээр юуг харуулах ёстой юуг харуулахгүй байхstdcг аюусаа бодох л хэрэгтэй юм шиг байна. Тэгэхээр интерьер интерьерийн хүмүүс бас нэгэн цааш. Тийм мэдээж одоо тийм тийм одоо манайхан яг л тэгэл бас нэг мөрөглэлийн хүмүүстэй холбогдоод ингэж цуг хамт та нэгдээд хийх л ёстой гэж би бас бодож дж штт. Тэххгүй бол манайхан ч яг л тэгэл заавал амтрахгүйгээс өөрснө хийж чадах юм шиг гэж бодвол тэгэл өөрснийхөө бий ч чадахгүй ягхоо би чадан гэхээсээ илүү заавал хүн тийг түүг удаад яг хөөтэй тээ өөрснө чадах юм шин тэгэл өөрснө хийж хэлдэг тэгэл өөрнөр ягарсан тэгэл буу санхөө юу янз янзын асуудалус гарч ирнэ шиг шиг төвдөг өөрснийхээ хараа тэгэл ич гэдэг юм аа бас гүгээр бас ингээд хоорондоо нэгдээд нь яах ёстой юм шиг болол төд. Тэгтээ яг яг энэ салбар дээр бол адилхан л өөрслөг урлагийн салбар түр нэг өргөн нэг м их сургуультай нэг хэлж яриллаа шүү дээ <coughs> дэ, тийм. Гэхдээ айлгын юм дүрчлөх хурлын салбар гэхдээ мадэл мандаа манайх төрөл энэ техникийн тийм юм байдаг. Аа гэхдээ бид нар бол яг айлгын л юм яж гот. Гэхдээ бас орчин үед бас чиг аянлх нь өөр болоод байгаа. Заавал одоо тийм бас уурли ислех хийх албадтаа ч малгүй ч юм тийм. Техникийн ахад тэгэл болоо шүү дээ. Гэхдээ мэдээ гой зүүн мэдээ ч уса л ярэгдэн тийм. Тэгэхээр монголчсан бас одоо нөхөөч ин эвлүүдийг хараад байхад А баан хата орч чууд ивлэл анх байгуулж байгаа хгүй тэрний direct одоо архитектурын ивлэл гэж байхгүй. Тэмүүчэн тэр дотор ну архитектур ус байсан байгаа хгүй. Дурдлыг сэвлээч одоо тэр нэг юунодын ч гэсэн бас нэг барилга дээр юм юм хийгээл. Түүхэл илэр тээ. Тий, тий, тий янз янзим хийдвс. Тэнгүүц сүлдэ нэг архитекторын ивлэл өөрснөө бид асыз салж гарангуйта. Тэ энэ хоёр жоохон салсан шүү. Гэтэ 90 он гарахаас өмнө цуг байсан биш үү? Хорон доо их ялцтэй хорон доо их ихтгэл мэтгэл янз янзим хилцдэг байсан гэж би ойлгодот багаш тийм нэг өрцөлхөрлөгөөс түүлдэр манад ордог одон агсан яг тэрэ сэтгүүлийн архитектрын хэсгээр харьцууц. Тийм бах тийм бах тийм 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 юм ядсан. Чимэд архитектэр бас нөгөө зураас нартны юм үзлэн гаргат тань хэм хэрэгтэй гэж үгч. Чимэд тухай зурсан байж магадгүй. Тэ урчуудын эвэлийн байрыг бол чимэдгүй анхаагаа тэгээс үлдээ хоёр давхарлаад ятсан байна. Тэ. Тэ. Тэгэхээр урчуудын эвэлийн тэр юугарч исэн одоо архитектр унд бас сонгож исэн л юм л шээ. Улсын гом Монгол улсын төрчлөл улсын гом гэдэг нь ялтын музей хийсэн, нэ Чингисэн, Ленингийн музей хийсэн, одоо өөрөөрлөө айгуун мундаг архивт хүм бага ш дээ. Тэгтээ хүмд болсон. Тэгтээ тэр хүм бас өрччүүдийн билт бас үргээд бас одоо ахлаад нэг хэсэг авсаажилжээс хүлхлэх нэг 90 он юм 80 он юм сүүлэлэр. Тэж сонс. Тэгтээ мэдхгүй бай. Баталгаатай. Үншээгүй болохоор хоёр дахь асуулт нь Улаанбаатар музей ярьж байгаа юм аа. Тийм үү. Тийм хоо. Тийм үү. Хотын модэлтэй ер нь ягаад яг би бас оюутан байхдаа ч юм уу жоохон бахт өрөөс мэддгүй соо тийм үү гэж байна. Нөгөө ер нь төгсөж үзэрэл юуг манахч бас үзэтэй мэр нэг юм. Тэгээд я би орчих үзээгүйсэн. Тэгээд я хаа хамгийн гол нь нөгөө нэг юу байсан. 13-12 хонд нэг тоом гэдний сэтгүүл гар дэвс тээ. Тийм тийм. Тоом дор ямар ч үсэн нөгөө нийслийн одоо хуучин нийслэл хүрээгийн одоо түүхэн юуно таан хаан байсан байгээд тэр их очийгуй сайн гоё ингээд дэлгэрэнгүй тайлбарлалт нь баг нэг дугаар байдг хэвчээ. Тэгээд тэр нь өччихөгүй энэ ч маш ийм ийм юутэмний юм онцлогт юм байна гэдэг. Тэр нь ч уусд мэдмээр юм байна гэдэг. Тэгээ байжгаа бит нөгөө нэг ажил л юм бид нарс нөгөө хотлын 7 дугаар орвол юу нөгөө ногоон уурын дахин төлөлтөн дээр ажиллажсан баг хэвчээ. Тэгэнгүүч нь ногоон уурч нь юрэхэд одоо тэр Нислэгийн хүрээний төр хадлын хэсгээс аяга холбогддогхгүй. Одоо нөгөө юу тойрох морих гээл н Мадрид ирэх юм уу гэдэг тойрдог зам ам м бисмэс ингэдэг. Тэгвэл би Улаанбаатар музейдэр очоод очоодсоо очоод анхдгийг танилцсан баг. Энэ одоо би нэг юм хийж байгаа. Эндээс одоо дахин төлөлдгийн тул одоо чамруу ямар түүх wэний эдрийг яаж сурталч харуулах вэ? Ихвээ яах вэ? Ихвээ гэдэг Тгээ ярилцаж байна аах. Тэнгүүд бид нар яг яг хамаггүй л нэг түүхтэй юм бэ. Үнцнийг авчруулах гэдэг чинь түүнөөс бид нар нэг хаосн байрлаг бариад хаосн нөгөөм байгууламж хийгээд хүн татахгүй шүү дээ те. Тэгэхээр тэнд ямар нэгэн дурсахлт шүүм ямар нэгэн бэжэ тэр хүн очиж ирэхэд ууж харж ижил юм байна те. Тэгэхээр тэдний та тэр талаас очиж таа уулзаад ямарсан хамслан баатар музейт нэг тэгж ханх холбож жиссэн. Тэгээ тэрнээсөө ширхэр юу нэг хэдэн Улаанбаатар хот ийм үзейн одоо асуудал цан уумрэг үүсэж байгаа дэглэн юу гэдэн ай юу жоохон сэтгэл дундуур байсан. Арайч тэний одоо нийслэл бүхэл бүтэн нийслэл хот үеийчтэй ийм үeté ингэж байх гэжтэй гэл. Тэгэл тэр хэд бол яг үүтэйгэл 2003 онос шигэл зүндэл зур тусгал хилгүүлэх гэл зүндө зүндө газруудаар яа хилэх гэл бүтгүүдэлээс юм шиг л. Тэгээшгүй сүлд нөгөө 2019 29-нд 19-нд тэрийг ямар нс нийслэлийн югаар баталлуулаад юм зургийн тендер зарлуулаа гэд. Тэгээд тэр нь зарлаад зарлагдаад тэгээд уусаа тэг заа харж явж исэн юм чинь уусаа уусаа л ийшэл орё. Ийшэл орхол бол болохгүй яагаад тэр зэрсэн ямар асуудал та байгаа ямар юутойгоо нөгөөс мэдчихэж байгаа юм чи. Тэгээд ямар ч хэсэ орсон. Тэгээд ямар ч хэсэ орсон тэгээд ороход бол ягхоо мана хамгийн жоохон уур хүрдэг юм нь болонгот одоо яг хажуу талд нь өргөтгөлийн барилга тэгээ дахин сэргээн засварлах ажил хийж байгаа гоххой. Тэгсэн ч нэг нод нөгөө өргөтгөл барьлах юм одоо архитектур төлтийн даалгавар нь болонгот тэр байшин дээр давхар хөчж байгаа гоххой. Тэр байшин нураагаад өгч болно. гэж хөчж байна шүү дээ одоо юу гэдэг нь байшин мэлэхэд та нартаа яг энэ хэсэгтл барилга байрлах одоо өргөтгөлийн барилга байрлах боломжтой шүү гэд ийм тустаа нэг юм хэлэх хэрэг гар уулаа шүү. Тэрхгүй тэр тойруулаад өгцсмэ хэвгүй. Одоо ерөнхийдөө эдлэлээр газрын шууд 5 5 м-ээр офсайтлаг ут өгцсмэ хэвгүй. Тэр зэрэг 300 барилга одоо байна. Тэр бүгд одоо чи одоо дэнгүүч одоо хүмүүс 1000 м гадруутан 5 м ингээ офсайт хийчихвэр чи 1 цаг 1 300 400 м гадцад өлцс чи тэгэнгүүч чи тэрний чинь талд нь өөхөө чинь барилга норч ин. Тэгэнгүүт нүгрэхтглийн барилга чин даагаж ичих болчих гоц хэвгүй. Тэгэнгүүт би тэр яг хоо Улаанбаатар музей болон юур анханда болоо ингээ 3000 м квадрат юу юм барьчмаар байх гэсэн нэг сонирхолтой байсан. Тэгэхээр бид нар ч гэсэн тэрэнд нь бол сайл болох үрхийг бодоод аа 3000 м 3000 м их юм л газар дор байх юм байна. Ийм өндөр байж болохгүй юм байна. Тэхинд бол одоо бидтрийн хаа далгуурыг өөрчлөөх хэрэгтэй юм байх ёстой гэж. За тэгвэл тэгэд үзье. Тэгээ бид нар хийдвэ хөө. За ямар ч ус хийгээд хаа далгуурыг өөрчилж болох юм шин ч одоо энэнийг хийжээ. Бид нар одоо юу юм 200 м квадрат юм уу 300 м квадратт нь байрлах шиг юм ааши. Би xmlns 3 3000 м-т хадар хүсээд өртэй 3 400 м-т хадартай бид 19 давхар хийж чинь түр хөнгөө ханах гэдэг шүү дээ. Тэгэхэрсэн тэгэж болохгүй. Тэгэхээр бид нэг бол айл гох тойруулаад ер нь даагрын хий. Тэг дээшгээ замаах юмдаа нэг 3 юм уу 2 давтал байх юм байна. 14 м-с хэтрэхгүй байх юм. Тэгэж бодчихсон багтай. Хайрцанч гэсэн юм тэр нэг боломж юм байна. Ягаад тэгэхэр энэ хажууд нь жижигхан байрлага хажууд дахиад нэг юм том нүсэр мас ороод ирэхгүй хойл болох тийм мас байхгүй юм шиг жижигхан байх юм шиг тэр хоёр нь бие биетэйгээ адилхан харьцаатай байх зүйл болчиход байгаа. Тэнгүүд ихнээс оруулаад тэгээд баг 4 сараас хойш тийм 4 сараас хойш баг 8 сар хүртэл хөцөлтөд бард хөсөлөж чадх нуудаа алгараа. Тэгээд нөгөө нээсэн өдрөл мөрдлөлг очсон байхгүй. Тэнгүүд ч цаазын яшиг шиг ерөөс байга толбод нь нийтлэгтэй бид нар 3000 гээж чадахгүй юм байна. 3000 л. Тэй харъггүй 3 даваар таашаг нэлээд орсон тэгээ нэг тийм үүрэг төлөемийн барилга тэгээд хуучин байсан барилгын сэргээн засварлаад тэгээ нэг тийм зураг төсөл хүлээлгэснээр. Тэгэхдээ уул нь бол хугацаа нь л 1 сар явах цаттаа тендер байсан. Бид нар бараг 3 жил хийс. Жил гараан хийс. Тэгээ тэр үчирч бас нэг ковид муу байдгаад ковид юм юунаас товсоорж ирээд бас цаг хугацаа мондер өгөх юм уу бас гарсан тэгэл. Одоо тэгэхээр яг дэр таны орлолцсон, батлсан, гүйтгдсэн тэ энэ зураг төсөлөөр Тий одоо төсвүүн нөөлөө батлагтахаар тэрүүр болж байгаа. Тэгтээ яг хуу би яг тэр ковидын үед нөгөө бүх юмч аймаг үний салч нь бас аймаг нэмэгдсэн шүү дээ. Барилгын ууда салбарчуд арам туур битүүч аймаг их нэмэгдсэн. Тэгэхээр яг тэрийг яг дүн шиг яг мэдэрч эхэлж исэн болохоор төсвөө чс нэлээд өндөртэй үс. Ягаад тэгэхээр одоо энэ төрийн байгууллагын одоо төсвөрч нь я тухайн уухийн зах зээлийн хань шир тавигчдэг. Тэнгүүт 10 жилийн дараа барьдаг байхгүй. Тэхээр хисэн тим байж болохгүй байхгүй. Тэгэхээр яг хөөцөлтөд явсан ч хисэн жоохон өндөр байх хэрэгтэй, бодтой байх хэрэгтэй. Тэлийн өндөр ус нэг 10 тэрбум амьсаа болсон. Тэлийн бууруулааны тол болсон. Тэгтээ 1000 м гадрас сэргийн цэцэрлэг ахта бас л өндөрт байгаа гэж бодож байгаа. Тэгээд нэг сургуул, нэг цэцэрлэгч юм уу те. Нэг 2 тэрбум, 3 тэрбумтал орж байгаа шүү дээ. Тэгэхээр бас гайгүй тавиул чадсан юм уу гэж гэж татдаг шүү дээ. Зүг зүг тий. Та бага бас гоё юм мэдээ байна. Тэгээд яг саяныхаас надад нэг сонирхолтой асуулт төрлөө л дөө. Аа. Юу нэг одоо ингэдэг газар доох бүтээн байгаалцдаг тий. Хэрвээ саяныхаар бол ингээ улаанбаатарын үзэг зүгээр ил хэж байгаа. Доошо ингэд 2 3 дахраа ойл зүгээр. Яг фантастик сайн өрмөцл санагдсан л да. Тэрний шиг. Ингээд би саяхан нэг тандгийнхныхаа постноос харсан санаад байна. Тэрний юу вэ гэхээр одоо нэг дэлхийн том том хатууд ингээ газар доорох юм хөнгөлөөл юм нэг худал таахгүй юу нөгцтсэн те ингээ тэг маах шиг юм ерс дэрс уур амьсгалтай газар баг өдэ яг юм ид үйд баг юм газар доорох бүтээн байгуулалт хийгээд хүмүүс нь яваад худал таах үйлчлэгийг нөгжөөд төвжирлэлд ч гсэн ингээ тодорхой хөвнөмөр орууллаа те бүр тэр нь сайжрал метроолт ч юм уу гүүр ч юм уу яг мэдэхгүй тэгэхээр ерөн зүгээр тийм боломж болцор ер нь хэрэг бол тэгээд ер нь яг ингээд ана подкастийн одоо нэрч гэсэн уламжлалтраас ярьж байгаа. Тэгэхээр бид нэр ингэ магадгүй энэ яраа ингэ архивлэгдэж үлдчихэж байгаа. Тэгэхээр 2040 50 он ирэгээс сонсоход магадгүй ингэ бид нэг 2030 жилийн дараахыг ингэ нэг төсөөлөх гээд нь шүү дээ. Өөртөө хөөслэрч юм уу? Дараа тэр үедээ сонсон гот боллоо. Зүг зүгэн байна бидний гэж хэрэгтэй байх юм. Би хилээ үздээ ингэ яг хийснээр л боллоо гэж. Тэгэхээр яг та нэг юм газар зурх хөт юм байтал бото талаар яг архитектор хүний үүднээс яг ин сайн жишээн дэр байна штт тээ тэгэхээр энийг ер нь бол яг ихэдүүд бол ямар ч ус Улаанбаатарт бол муу хизээч машин ээлд тавихгүй болно. Одоо юг дей ил паркинг хийхгүй гэсэн үг шүү дээ тий дандаа газар дорьё. Одоо өнөөдөр яг барилгын салбарт бол хэн болох юм ингээд газар ухахаас айгаад уснаас айгаад газрын дотлох уснаас айгаад тэгээд эдийн засгийнхаа мөнгөгүй гэсэн болоод тгий чийж чадахгүй байхгүй хаташ гараж нь одоо 3 4 давхар хийж чадахгүй байхгүй. Тэгээд тийм учраас мөнгөгүй ятугийн зооллон байгоо учраас бид нэхний машин аذیرч юм уу эсвэл одоо имарц зэрэг гарах юм бол байшин дотор оруулаад л даач тийм хамгийн үнтэй талбар малбар гоор. Тэгэхээр тийм биш юм. хамгийн хэрэгцээгээр цар чи юурын газар тавар байна л гэсэн үг хөхгүй тий. Одоо згээд дэлхийн сүлийн шиг хандлагчсан цоорын давхур хэзээ супермаркет байхаа баг болцсон. Тий. Тэгэхээр ерөн он ал эн техник нарны гэрэл тий юм авахгүй хэсэг бол бүгд л доош орно. Тэгэхээр ирээдүйд бол ямар ч хэвсэн ийнийх машин, зогслууд байхгүй бол энэний оронд бүгд одоо ногоон байгууламж юм уу? энэ яг ууны талбай. Тэгээ олон нийтийн орон зай болчихно. гэж би яг ху төсөөлж байгаа. Тэгэхээр тэришээгээ бид нэр зөрж зөрж тийм чиглэж явах ёстой. Ягаад тэгэхэр одоо ингээд ингээд гудамжаар алхахыг хийсэн тий. Алхаж болохгүй шний хажууд нэг машин явчихсан. Зам гари их хэр хажууд нэг машин ингээд тавсаа орсноос ч гарч чадахгүй шүү дээ. Тулга тулга тэгээ тавцсан. Янзэн дээр тавцсан. Тэгэ энэ ч нэг за яг гоо бидний ингээ гарчлаа гэчихээ тий ч нэг их тэрхтэн юм яав. Хүүхдөд төвлөд явьж байгаа янз нэг юм швч тээ. Тэгэхээр тэд нар тус ямар байдаг бол тээ. Тэр талас нь юуроос бодохгүй тэгээд одоо илүү жоохон хүнлэг байх болов уу л гэж бодсоч ш хүнлэг тээ хүнэ бодсон төвтэй байх болов уу машин зориулсан биш тээ. Тэгэхээр тийм үу цаг хугацаа бол ирэх болов уу л гэж үзэн тэгээд манай хотын юу ч гэсэн зөвхөн хүнчихгүй байгаль экологиоч гэсэн бас баг ор бодолцол зэг хандлагыг одоо яхих болтэй болохгүй шүү дээ. Тэгэд үхх үхээ бас хадгалж хамгаалцдаг тий. Аслолол аа тий. Тэмэл зэг хандлагатай байх хэрэгтэй гэж бодож байна. Аа. Ерөнөөгөр чинь бахгүй тий, тий. Аа. Тэгвэл одоо ингээд дуусах юм. Ер нь автомын төсөөлсөн тахиат Монгол архитектур гэдэг юм дээр бас нэг тахиж концептууд гаргаж ирэх бах тэ ирээдүйд тэгэл ерөн яг энийг трийгаа барих хэв ч юускгүй бол одоо яг альцууны мэдээж Монгол химээг загвар гэхэлэр мэдээж Монгол гэрээс үүдэлтэй хэрэгдэх бах тэгэл ерөн яг ирээдүйн бас яг Монгол архитектур чиг хандлага ямар байгаа вэ гэж харж ээ одоогийн үеийн ки олон а уусад те олон уусад тийм монголын монгол гэрээ санаа авсан жоох мас барилгауд байх шиг байна те тэд нь монгол гэрийг судч эхэлсэн хүмүүс бас байдаг те конструкц юм бас байх гэдэг энэ тал дээр ямар бодолтой байдаг вэ яг нь монгол архитектор гэдэг одоо юг тийм гэр байraid те тоон хийгээд та нөрөөд тэр бол биш л те гэж би бодож जैन эсвэл сүм хийд барай ч юм уу те Тэр зэрэг Монгол хүн хийж л байгаа бол аа тэр тодорхой хэмжээний уламжлалт бол ахвал хэрэгтэй. Гэтэ тэрийг яаж илэрхийлэх вэ? Яаж гаргаж ирэх вэ гэдэг нэг асуудал тий. Яг нэг байгаанаа гаргаад ирчихвэл утаггүй сте. Тий. Тэгэхээр маגד туйрог байж болно тий. Бүхний үүргээ басгүй тий. Гэтэ яг нөгөө зориулснаа шүү дээ. Тойроо бүгд суучин. Аа тэгтээ дундаа бүгд юмөө үзчих а тэрүүрэл бол яг ү гэр биш мөртлөө нөгөө функционалч муу тэр талараа бол байж болоод шүү дээ. Тэгэхдээ яг гэр шиг юм уу те? Эсвэл яг сүм хийдэгэдлхэн байрлаг байна гэдэг бол утгагүй. Аа тэгэхдээ яг хэрэгцээндээ таарсан шаардлагат юмнууд их их тоо юу гэдэг нь одоо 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 орсон соц зүйлэхээ заалгах галт түлэх хэвш то юм бол те? Галт түлдэг хэсэг нь хаа нэг хэстэ. Те? Эсвэл юм агууллаа гэхэд юм н хаа нэг хэстэ. Тэгтээ заавал одоо уламжлалт гэх хүү тей аль болох хүнд хэрэгтэй л байх хэрэгтэй байна. Тэгэхээр хүнд хэрэгтэй байх та юу гэдэг одоо одоо манайч нь одоо юу яадж шүү дээ. Жишээ нь морьтойгоо өрнгөтэй морьны хуянаас явсан готой гэрлүүгөө алхаж орох цайваагаар шүү дээ. Тэг ил эн чин бас нэг ян янзын агуулалттай байдığım шүү. Ариутгах, мариутгах гэхэл нэг юм уу нэг зэвүүнуд юу сансуулууд байх юм шүү. Тэгэхээр энийг ч гэсэн бид нар бас орон сууч дотроо бас яаж болно шүү дээ. Өөрийнхөө онгодлаа, яа найхын юугаа яан таах вэ? тэр ч нос нэг хонь малаас хол байгаад гэртэйгаа орох байх гээд шүүхгүй бид нар ч удаа барга малаа дорноор оруулаад шүүхгүй яг гэрийн хажууд уяад шүүхтэй тэгэхээр нэг тийм юм бас байхс юм уус гэн тимир хүм айгаар л ер нь монгол архитектор уламжлал явах юм уугүй юм уу ясан шилтгал явах гэж таймшиг шүүхтүүнээс л яг тийм гэр бодит юм бол биш те ари өөр талас нь байхс таймшиг шүүхтээ гисл төсөөлтөг лөө аа тээ урны уур нэг юм байл уу? Үүр өгчлээ. А уурны гадны архитектороо одоо жин бас нэг юм яг Монгол конструкцийг бас авцсан харагдаад. Аа. Гэхдээ зэнийг бол одоо би бол одоо яг энэ төрийг ингээд ингээд авцсан гэж хэлж болохгүй нь. Ягаад гэвэл бид нар зөвхөн нэг л дэлхийдээр амьдарч байгаа шүү дээ. Нэг л цэгээс ихэлсэн тэнд одоо юу тийм бүгд агуу дотроос л гарч ирсэн тий. Тэгэхээр тэр энийг авсан, энэ энийг авсан гэж ярих боллоо одоо яг энэ салбарт бол хэцүү байна тэгэхээр тэр том ажилхан хүмүүс ажилхан нэг л замд л ус нэг нь хөвлөн газар байсан нэг нь халан газарас байс тээ тэгэхээр тэрнээсээ хамаараа хүм болохны юм уу мод нөр болоод ихсэн баг тэгэхээр заавал тэрийг Монгол гэдэгх хэрэгэлдэ том Санта Клаус Монгол гэдэг гис гэж болох юм тээ тэр интээ ажилхан чөлөөтөл бах хэрэгтэй гэж бодсон шттээ тээ хөө нэг одоо бид нар ч бас одоо нэг тийм сүртэй дэлхийг гашруулах хэрэг юм байх болж штамгын гол нэг юм үт их хүртэл нөгөө нүдлч юм байсан гэдгээрээ бас нэг даваа талуулаад л шүү дээ. Тэгэхээр цаавал тий дөөрэе жимийг баяжуулах үүс тэр их гой хадглаад заавчих нь бас гоё юм шүү. гэж бодчих шүү дээ. Тэ. Хм хм. За за. Манай ингээд энэ Улаанбаатараас ярьсан подкаст юм хэдэн үгээр дүндэрлж дүн тэгээд энэ видео зүлийн асуултаа асууя. Тэгээд сар бас сонсогчдод дугаар цацаагуд бас тэ үлчил үцэр хийх хэрэгтэй бах нэг одоо хоёр сар наа мөн нэг дүн мууц юм ойлгох гэж мэдрэх гээд тий эвропын үсгэл явлаа тэгээд бас төрдний дагуу дахиад дараач юмнууд бас гарах болов уу гэж би бас бодож байна тий тэгээд дараа Чин сааны үсрэлгийн тухай ачмуу тий бүршүү зөнд өмнөд байгаа гэвч вурсалийн ортон ч гэдэмүү тий тэгэхээр юу н соллийн үвийг тий соёл гэж яг тань өвж үвэ тэгээд соллийг яаж өвлүүлдэм бэ Мм. Би яг л тэгэл энэ нэг яахан танай подкаст дээр сонсож чам хамгийн хэцүү асуулт нь юу нэг юм ээлэл л тээ. Дөнгөн болхын асуудал өөр өөр юм аагаад яах тээ. Тийм. Инээгтэйгэл соёлол одоо яах вэ? Энэ нөгөөг яахад ер нь би бас жоохон ном эргүүллээ ер нь. Эп би өсөх. Угаа ерөн яг хуу ингээд яг ямар урт учртай нэ тэ ерөн яг зү юм яахгүй бол өөр өөр буу юм өрчтөг тэ тэгээд яа бас жоохон юм харлаа л да. Ер нь тэгэж харж ярихгүй бол одоо ингээд зөв мэдрэмжтэй байгаа ч ярддаг юм бас жоохон болохгүй болчиход байна л да тэ. Тэгэхээр жоохон юм өнөшөж харж ичл ярихгүй бол. Гэхдээ яг хуу зүгээр надад ингээд л ойлгоол байналаа зүгээр соёл бол зүгээр нэг юм хөвсөн арга барьлаа юм уу тэ нийт юм хевсэн арга барил тэр нь ингээд ингээд нэг юм соёл болгох нэг юм өв болоод юм шиг үлдсэнтэй тэрний юм үнцэтэй болсон ч гэдэм юм уу тэ гжил харж ин гэтээ соёлыг дээл яг харахад бол гэлээ голын янзар бас тайлбарлагдал юм шиг үлэл тэ нэг дөрвөн янзарч юм тэ нэг нь одоо зургаас төгсөн соёлтой ч гэдэм юм уу тэ эсвэл нэг энэ янзаа хэрмэрэг эсвэл мас сэргэрэждэг соёлтой ч гэдэм юм уу тэ эсвэл бол одоо нөгөө нэг юм тухэн юу нэ одоо хөгжлийн зэргэлийг бас тодорхойлж байгаа ч юм уу тий бас одоо хөгжилтэй соёлтой орчин гэдэгтэй аадлан соёлтой сонь юм гэдэгтэй зэргэл мөрл гэдэг юм ба тэрийг бас онхон тодорхойлж байна. Тэгэ ер нь тийгэл жоох юм сэтлог сэтлогийн соёл сэтлогийн л асуудал гэж ер нь харсан шүү дээ ер нь нийгмийн одоо арга барил юм уу нийгмийт тулж ирсэн нэг тийм үү юм тэг хүмүүс болохняа дот тийм нэг аам бариlnу дэлхийн тэри янз янзын өөр өөр тэг талахыг янз янзар бэрдэж ших тэг янз янзыг бэрдэж шэй тэрэн шиг л юм үгүй юм болоо гэж төсөлч тэг өвлөөхэд бол сайн өвлөх л их таах таа. Ажид нь тэг тэл өвлөөлэн өвлөөлэн хязгаар нэг цагт харагшаг л үгүй. Тэг болоход гэдэг нэг юм гэж сөёрчлэгт байнгсан сосрог. Тэр их гадаад өөрчлөгдсөн юм мэдэхгүй штийг л. Яг хот ийж л бодогцсон гэхдээ яг үнэндээ бол тэгэл нийгмийн л одоо нэг дундын нэг юу л юм шүү тийг үгүй юм шүү тийг сойл одоо тэрэндээ хүмүүс болго бахархдаг хайрталдаг тууршилддаг нэг юмлэн байх ёстой юм шүү сойл ха тоносл одоо тэр нэ болурцалтаа юу муугаар илүүтэй үхрээ нэг эдлмийн гirdin мэдлэг одоо тийг гой сайхнараа биш энэ дундын юм өгөр бол байх ёстой юм шүн синий мэдэрдэг л яманы багш том шүтэ. гооч дэлцэхтэй гэтэр шиг. тэр өдөртдөө сойл өлдөт тий. за тиймэрхүүл бандаа тэгэл. за ингээд манай өнөөдрийн улаанбатраас ярьж байгаа подкаст 30 дахь дугаар архитектор антисэс телегийн үсгэн байглагч бацзорог хөрэлцэн ирлээ. тэгээд танд бас цаашд яжил бүтээлд том амжилт хүсэе. тэгээд манай гэсэн дээр орсонд баярлаа. За баярлаа. Орм битэл өндөр амжилт үзээ. Тэгээд дараагийн дугаар өртлөө түр баяртай. Сурсагч дөө. За баяртай.